Talon has become a staple of the now thriving C Dota scene since their formation, and they always seem to punch above their weight in international events. We're excited to see what they will bring to the table in Riyadh. Yeah, Talon is not happy until they reach the very top, but they are on the right track. They are top 6 already here, of course, at Riyadh Masters, and they are looking to go even further than that. And I'm sure they can put everything behind them, and everybody is in good spirits. But to get some visual proof of that, we're heading to Jenkins. Hello, ladies and gentlemen. Here we are, early here at the arena. I hate to break the immersion, because I know when you see this, the arena will already have all the lights and everything. This is what it looks like when it's not set up yet, and all the players are here getting their stuff ready. They obviously have to put their peripherals on the computers before they show up. I saw Kiyotaka, he's over there, I'll be quiet because he's setting his stuff up. He actually doesn't play with a keyboard, he plays with a cockpit of a Boeing 747. That's how he plays his Tinker. There's, of course, Tsunami. Hey, Tsunami, how you doing, buddy? Getting ready to do his stage hosting. Over there, of course, we have Sunbi. He's feeling real intense. On one side, Talon, we got one team that was subject to quite the comeback. And then on the other side, we have a team who did come backing in their series. So we will see today what reigns supreme. But both teams, very, very focused. I can say that much. And you know who else is focused? You guys at the panel. Very focused teams, that's what we want, because that brings out the best Dota 2. Focusing on 9 Pandas here as well. This is Effie, the team that has played 36 games. To put that in perspective, Talon has played 20. So many more games. That must be something good going for them. Yeah, I mean, you could also argue that they might be a little bit more tired than the average team, but some teams just thrive in these circumstances where they get to play more, learn more, test their limits more, and just feel more prepared coming into big stakes like this. 9 Pandas, I think, are one of the stronger teams left in this tournament, and a lot of teams have underestimated their ability to play outside of their specialty heroes, and teams have been caught off guard with simply how good they can play in the laning phase. Yeah, we usually see this team very heavy on tempo, like Ramses will be a 1 or 2 item stunning carry like Sven or Alchemist or Jug, and we have Miero on a summons offlaner that's building the auras, and they hit this insane timing. But what impressed me the most yesterday was they threw together this Doom, Enigma, Morphling, Tinker. I can't imagine like a greedier lineup than that. ET also, like. Yeah, ET. They just stalled the game for 30 minutes, a complete change of pace, like day and night from what they normally do, and they look good there too. So I don't know what this team can't do. They also picked Enigma into Rubik. They're fearless. Yeah, we had Miero as the MVP of yesterday's series as well. He's been having a stellar performance. Also one of his, well, this year, one of his first lands, as he has only really stepped on stage this year. And as you can see, the countdown is live, and that means we are moments away from getting our first series on our screens. And I'm very excited for this series. We heard Ramsey say it yesterday, if they're going to get top 6, they're happy and they're just going to enjoy the Dota, and that is exactly what we are gonna do as well. And to enjoy the Dota, we need teams on that stage, so let's head over to Tsunami and Fancy. Welcome everyone, it is now the second to last day here at Riyadh Masters, and what a journey it's been to get to this point. الرحلة إلى الآن مستمرة، واليوم ما قبل الأخير في رياض ماسترز 2023 راح نشهد 2 من الفرق اليوم راح تنتهي مسيرتهم، ما راح يبقى معنا إلا الأقل فقط. We started out with 20 teams here, Fancy. We went through play-ins, we went through groups, we've been through playoffs, and we're nearly near the end of this journey. 20 فريق بدأوا معنا في هذه البطولة من الأفضل في العالم من مرحلة البلاي-إنز إلى البلاي-أوفز، لكن الآن ما تبقى معنا إلا 5 فرق فقط، و2 منهم زي ما قلنا راح نودعهم الليلة. And things don't get easier for any teams that are remaining. In fact, the killers
are still waiting in lower bracket. The favorites of Game and Gladiators, they're just slaughtering everyone on the way. Whoever wins this match will face Gaming Gladiators, and that will be the story for today. What a privilege. I know, right? راح نشوف ان شاء الله من اللي ممكن يقدم افضل مباراه معنا، لان المباراه هذه الفائز منهم على طول على Gaming Gladiators، والفائز منهم على طول على نهائي اللور براكت. فواحد منهم راح يستمر معنا، واحد منهم راح تنتهي مسيرته، مع انه اخر مره تواجهوا تالون مع فريق ثاني زي ما انتم عارفين وش اللي صار بالضبط. We've still got to eliminate a few teams to get to that point, which is what these next two teams are looking forward to. It's going to be 9 Pandas versus Talon. This is the first time we see Talon in this tournament in lower bracket after they lost the game against Team Liquid. We all know the story, so let's see what they're going to do for this match. 9 Pandas بالمقابل زي ما احنا عارفين اعزائنا المشاهدين دائما هم عندهم الفرصة انهم يلعبون بطريقة يقولون احنا جايين نمتع الفيورز، احنا جايين اننا نعطيكم شيء ما قد شفتوه قبل. Getting kind of stressful at this point, but emotions are running high, and truth be told, we saw these players backstage, they're still in high spirits. Even though tensions are through the roof, they're here to put on a show. بالضبط زي ما احنا عارفين فريق تالون ايضا yesterday كانوا ماخذين بريك كامل، والبريك هذا اعطاهم فرصة انهم يقدرون يحاولون يرجعون المنتاليتي حقتهم بعد الهزيمة قدام تيم ليكويد، فالان بيكون عندهم فرصة انهم يورونا وش اللي سووه في اليوم البريك حقهم. And if you want to see this show, let's get the first cast members out. За хаяа. Талон гэсэн чинь тарлаа гэж юм сонсогдсон ч байна. Өнөөдөр би каст хийнэ санчаа. But this was the same journey for them in Lima, losing to Liquid early on in the tournament, only to face off against them once more. If they want that to happen, they've got to get through a few other teams first. الفريق الأخير المتواجد من جنوب شرق آسيا تالون بعد هزيمتهم قدام تيم ليكويد الآن في اللور براكت وقدامهم مباراة قدام 9 Pandas. За ингээд эцэг хурал дээр орж ирж байгаа юм шиг шааж байна дээ. Аа. Багш нарын хөрөнд ороод ирсэн юм шиг л. Сайхан 5-6 болоод жагсаж зогсож байгаа л. Эхнээсээ нэрээ дутуулна сте. За 9 Panda, Ramdas Kyotoka тэргүүтэй. Талаа мултрах цаг нь босоо чич яасан мох юм бэ? Манай сигийн төлөөл байж л гэлтэй өрхий. За ингээд А норж ирсэн бол одоо Б норж ирж шít хэрэг хийц өгтөж чиг. Таваалаа зогсцоо. Голдоо хамгийн авахлаа хийцээ. Уг нь бол өндрөөс нь амхлагаж ихсдэг үстэй. Хай. Энэ. Сигэ дэмждэг гинэ. Йоо над ч тэгээ дэмжиж гэмээд хүндөө. Гэтэ яг сэтгэл тариал өөр л байдаг юм л та. Манай бүс гэдэг утгаараа. Толгой минь. Яас яваад өгсөн үү? За одоо ингээ багш нарын сайхан муу хэлнэ хүүхдүүдээ. За энэ бол ингээ толгоолоод ингээ PC-ийн тоноо явцдаг. Өглөө өрөө орж ирдэг ингээ. Энэ бол аригчин маги. Одоо өөдөөс нь харуулж зогсож байгаа. Чи тэрнтэй зодтолтой байстай үнэн мэстэй. Яваад гисэн талааныг love find ядаж чарж бол гоё дэмжмээр байна. Харч баха. Liquid-ийг бараг хоцсон баг 9 Panda хоцчих байлгүй дээ. Гэл бодоол байж штэ. Сүсэглээл байж ин да. GPK ч нэг сүртэй геймингийг бид нар давтан гэж өчигдөр давтуулсан мэл штэ. 2-1 хожигдсан л штэ. Everybody's in the zone here because it is game time. You gotta save all
that energy for the actual gameplay that should be coming out very, very soon. So we're moments away from the draft getting started here between Nine Pandas and Talent. So it is time to get into the nitty-gritty of things. And I just want to know what my panel thinks is most important when we look at this game, Effie. I'm just, for me, I think... За 9 пандагаас амар шидэлтэй байна. Сексэтэл шиддэг дээ. Уг нь. Аимшигтэй шидэлтэй байна. Энэ цомд нь алт орсон болов уу? Maybe шүү. Бас магадгүй шүү дээ. Видеогоо мэдхүү гэхдээ л бас магадлалтай шүү. Чатс нэг нөлөө байгаа юм уу бро? Гисгэл байж игдээ. Тоглолт ихлэхэр угаасаа авчнаа. Драфт норчингууд нь шууд аваач. Одоохондоо та нэгнийхээ чат матыг хараад байж байхгүй дөө. Тэ 9 панда талаа. They are a top 3 team now fighting versus the lower bracket team, so they come in as favorites. And what they did yesterday against Liquid, there's no reason for them not being able to replicate it today. So he's gonna be totally fine, and we're gonna get prime 23 Savage. Yeah, what I'm most looking forward to is. Гэтэ Riyadh бүр юу мажор цааш олж байгаа. Энэ дизайн бүр үнэхээр л гоё тайз мэсэн. Юу мажор цаашаа. Нутаг усоо. Ална байхаа л гэж найдаал байж энэ да. 23 нэг void авч ажвал нэг morphling аваад хожчих болов гэж бодоод шүү дээ. Эсвэл TB ч юм уу. Тийм зүйл ярьсан юм уу? Эдгүүч. За драфт хэлж чинь чат аваа ичээ. Аль нь лээ? Энэ лөө. Мөн. Чатыг авч хайсаас. Really like played these heroes a lot, first face them, and they both are going to try to snatch them from each other. So 9 Pandas is a team that prioritizes Dire over Riyadh. So most likely they're яах вэ тэгээ ластер ч угаас хасагдтал байсан л да. Энэ алавч нийт спорт хоттой болох гэдэг шүү дээ. Энэ тийм гэсэн. Гэтэ Riyadh нь яг муу юм болоо да. less in the second phase and you get to start picking the 18 what's called, which is the fourth pick of the first of the За 9 пандагаас Storm-ыг бандаал, Snapfire-ыг бандаал хэллээ дээ. Юу Snapfire бандаа ичвэ. Тэгж хайчин гэж юу. Ямар Quest-ийг тоглох гэж байгаа шүү дээ. Арай өөр батар бандахгүйсэн. За талааны хувьд бол бүрүүдийг бандаад Undying бандаад гэсэн. 9 бандаа нөгөө заван драфт явах боломжтой. Doom аваад эхлэх боломжтой. Doom эсвэл Mepого. Эсвэл Enigma-га. За Enigma-га аваад ирсэн. За Enigma ороод ирж байгаа. Aston Fan-ийн хувьд нойргүй онлоо ёо зүгээр үхэнгээ алдлаа гинэ. Таланлэггүй дүнхээр харамсалтай юм шүү. Тэгсээ. За Enigma ороод ирсэн байдаг юм аа. За нөгөө заваанаа л явах гээд байна да. Map авдаг, Enigma авдаг, Doom авдаг. Энэ Enigma-г 9 панда офлайн эсвэл 4-рүү тоглоулдаг. Doom орчих юм бол Doom 4 болоод Enigma-га офлайн болгоод эсвэл Siflin лугаа ер нь яавал ч яаж тийм дөө. Зүгээр л яг л авдаг 5 баатар авчтیں۔ Тэнгүүтээ хин яаж явах уу гээл тухайн үед нь шийддэг юм шиг л. Миро. За талаанаас Batrider. Яасан core support гээд team юм юу яасан юм сонгосон юм уу? Эхний пикийг нь support аавна, эхний пикийг нь core аавна гээд. Тийм юм байна л да. Дөрөв байгаасаа гээл хаа гэдэг. За 23 энэ удаа босч гүйхгүй баха те. Гайг бах те. Энэ удаа бол Tron-ыг дууссан босох ёстой л гэж орж ирсэн да. Дахиад боссон чи дахиад Tron сүрээд өгвөл яах вэ? Дахиад хүн сүнчүүл яах вэ? Тэнцээ нэг хүн офлайн байгаасаа гэл энэ ч нэг хүн 4 байгаасаа гэл явж position 5 таах бах таа гэж.
brings a lot of laning issues that you need to address that Rubik doesn't. Энийг маань энтрийг харсан юмж болохгүй шууд Медузад арчиж болно шүү дээ. За Винрейнжер оруулаад ирж байгаа юм байна. Ер нь бол Тэбэ энтрийг бол ингээ локалж байгаа л гэсэн үг л дээ. Би орж ирнэ гэдэж. За 9 бандагаас яах вэ? Дүүмэ дуудах уу? Дүүмэ дуудах уу? Эсвэл үгүй юу? 9 бандаж нэг тим амар сүртэй. Контр пикмик хийхгүй байгаад байгаа шүү дээ. Ер нь өөрсдөө дотоог өөрсдөө авдаг баатруудыг аваад яваад байгаа. Нэг тийж амар сүртэй тэгэл за энэний эсрэг энэ гой мой гэсэн нэг тим контр пик юус хийхгүй л. Хай залбаад өгсөө. За дүүмэ аваад ирсэн. Хилээд тагч. Гिचл аваад байгаа хүмүүстэй. Сум явж байгаа юу гинэ. Би пэйжээр нөө нэг чатан дээр сум явж байсан. Одоо ерөнхийдөө сум бол болцоо. Би бүр амар ядраад тэр нэг 20 мөрөмнөөс болж бүр амар ядраад. Одоо угс сонсогч байгаа сте ядралт нь. Амрын шогтонцаа. Өнөөдөр чи Апрын файнал байгаа шүү дээ. Team Spirit эсрэг Team Liquid. Тэгээ энэ хоёрыг хоцсон багч дараагийн шатнд геймингтэй тоглоно гэдэг. Өнөөдөр нэлээд гоё тоглолтууд байгаа. Ойр дүдсэнгүү, ойр таарсангүй гинэ. Би өчигдөр ихний боогоор суусан. Тэгээ knife дажгүй нойртой ер нь асуудалгүй байгаад байна би яваад гисэн. Өнөөдөр бол манай ундаж л таарах бах та. Тэгээ би л бүтээ сууж таарах болоо да. YouTube дээр ямар нэртэй channel байлээ? ABC Sports гэ байгаа. За би линкийг тавих гээд үзэх үү яах вэ? Линк тавьдаг үлээ яадаг үлээ. За линкийг тавих гээд үзнэ. Одоох тэр үлээ. Асарандуулаа. He's saying they banned the silencer. They're setting up the Ember pick in the second phase. Because, I mean, you see the Wind Ranger, probably ideal is to pick your mid laner for 9 Pandas in the second phase and then wait a little bit longer for Ramses. Also allows to keep the Doom flex. That's the strength of their opening. This is a deadly lane, like Doom Enigma. За YouTube линк тавьсан шүү. За 9 Panda-га Silencer Elder Titan. За энэ Silencer-ыг бол өчигдөр бол манайх ойлгоод авцсан баг те. Enigma-тай учраас Silencer бандаад байгаа. Оо юу вэ? Ой, байж байгаа. Enigma-тай учраас Silencer бандаад байгаа. Юу болоод наа? Йой. Өөрийнхөө яриг давхар сонсоод. Энэ гэхдээ эсрэг талдаа бандах хэрэгтэй шүү дээ. Яг 9 Panda өөрсдөө бандчих. Дагаад хэ? Өөрсдөө авах хэрэгтэй байсан. За. Талаанаас болохоор Alchemist ST-гээ бандж байгаа юм байна. За Alchemist бол ороод ирчих юм бол network-ийн тоглолтыг 9 Panda явуулсан учраас тэрийг нь баг байхгүй болгоо ичлаа. За ST бол ойлгомжтой. Батрайдер эсрэг гоё сонголт. Тэгээ ер нь угаасаа л ядаргаатай батар шүү дээ. 9 Panda-гаас болохоор Elder Titan-ыг бандчаад сүүлийнх нь банд Naga-с хайр бандсан юм байна. За Enigma контролдох боломжтой 2 батрыг бандж штэ. ET ч гэсэн ер нь бол лент нь контролдох боломжтой. За Rubik. За энэ бол ойлгомжтой. Дүү Enigma байгаа учраас Rubik тарж байгаа. Аль-алиг нь авах боломжтой скил. 9 Panda гэхдээ үндэл Rubik-ийг бол тоохгүй байна өө. Одоо ингээд баг 3 тоглолт Монголд баг би одоо ингээд харж шít. Өөдөөс нь авч байгаа Rubik. Яг энэ драфтын эсрэг. За 9 Panda-гаас яах юм? Mepo-го авах юм уу? Олон зам юм Mepo. Kyotaka. Like-ны оруулаад like нь байхгүй те. Mepo-го авч болж байна. Support-н дээрээс Disruptor дарж бас болж байна. За тэгээ бөөндө хийдгээ хийгээд тоглолтонд орцсон шүү. Нөгөө лайка дардгаараа дараад шеэр хийдгээрээ хийгээд тоглолтоо үзцгэн шүү за. Манайхаа ялангуяа Facebook-ийн шеэр хийх юм мартваа.
YouTube-ид маань бол яг тэ лайк адраал тэгэл subscribe хийсүүгүйгээ шалгах чинь тэгэл болоо шүү дээ. Ер нь юм хүсдэггүй дээ. За 9 панда чи яагаад энэ эргэлзээд нөө мэп авахасаа. За Oracle Blood. За мэп авахгүй нэ. Хамгийн сүүлд нь орж ирүүл яг авал авъя гэж байгаа юм байна. За 5-ын Oracle-тай болоод Splendor Blood-тай болоод за Doom Enigma 2 айлыг нь офлайн болох нь бол ойлгомжтой болчлаа. Офлайн Enigma 4-ийн Doom гэдэг ч бараг л тодорхойлчлаа да. Одоо бол баг голын замын баатан төлөвлөж байгаа юм шарагдаж байна да. За Medusa. За энийг бол би баг 2 дээр дарах болов гэсэн чи 4 рүү оруулж ирж байгаа юм байна талаа. Би нэг баг 2 дээр Enigma харангуутаа дарч болов гэж бодож байсан чи. Blood гарч ирэхээр дарж байгаа юм байна. За ингэснээр Blood-ийн хувьд бол VR юм уу Batright-тай тоглоно уу гэхээс Medusa-тай тоглох боломжгүй болчлоо доо. Дуусаа бол Blood эсрэг орж ирэхдээ хамгийн тухтай баатруудын нэг ер нь бол Rapture зонгол зүгээр гүүгээ яваад хад мананаас нь хасагдах нүхээс нөгөө цуснаас нь хасагдахгүй. Тийм учраас Blood бол үнэлж чадахгүй. Medusa-г. Ер нь бол тэр талаараа амар давуу байгаад байдаг. За 9 пандагаас бол Tight Hunter-ыг бандсаа. Талондор бол офлайн батар дутуу гэж одоогийн байдлаар харагдаж байна. Тэгээ Java-ийн хувьд бол Batright аваад офлайн авчих боломжтой. Яг цаг адлах юм бол. Java бол юу аваад офлайн бол явцдаг угаасаа. За талаанаас голын замын баатар бандах хэрэгтэй доо. Tinker. Өчигдөр нэг Kyoto-кад нэг Tinker аваад 3 тоглолтын дээр зурсан байсан. Astr бүр 25 ч илүү явж байгаад зурулсан. За 9 пандагаас бол Timber савыг бандсан. За талааны нэмэлтнийг бан юу байхгүй. Mepo юу? Эсвэл Diffuse Blade авдаг баатар гээд Pangler-ыг бандах уу? За бараг л Pango бандах хаа да. Би бол тэгж бодож байна. Тэгжэл бодоод байна да. Тийм тэр айда. Наа шалтгаан чи бараг хамгийн том шалтгаан баг те. Над бол Pango болов гэж бодох юм банд хатрууд нь. Эсвэл Invoker, эсвэл Mepo. Энэ гурван айлныг бандаал. За Pango бандж байгаа. Тийм тех хэвээр Diffuse Blade авдаг учраас. За 9 пандагаас бол одоо голын зам дээр Kyoto-кад Invoker өгч болж л байна. За Invoker оруулж ирсэн. Тий яг ингэ хэвээр. Ер нь бол талаа угаасаа сонголтоо хийж байгаа л да. Pango Invoker-ийн алиг нөхүүгээл. Тэгээ Invoker-ыг нөхчлөө. За талаанаас офлайн дээр юу авах лээ? Blood Oracle эсрэг явах хэвээр. Batright бол найз нь. Java хүү юу авах юм бол доо? Миний толгойд бол юм алга да. Mars гэхээр сонь уу? Mars жоохон сонирмох те. Underlord байж болох лээ. Noxy кастыг найз дотроо сууж байгаа л хідэн талд үзээл. Тэгэл хоорондоо сайхан юм ярихгүй. Хөөе амьд харилцаа байхгүй юу? Тийм уу хаяа. Timbersa бандцсан байна. Тайдыг бас хилчдэг юм чи бас бандцсан байгаа тань. Тэгэхээр миний толгойд бол Mars эсвэл би нөгөөт нь юу хэлжлээ? Oh shit. Өөрөө хийсэн юм марцчих юм. Яг хоёр баатар хэлсэн дээ. Underlord-ыг хэлсэн шүү дээ. Mars юм Underlord гэж бодсон. LC гинэ. За Legend Commander болчихоо юм байна. За 9 банда энэ нэг заваа хоржгор драфт авахаар яадаг вүлээ. Хэцүү дээ. Яах ёстой юм л доо. Энэ заван драфтны ажил амар муухай заваа ажилт юм аа. Антресийн дүүм нь яг лейт камер ороод тэгэхээр network-оор 3 4 рүү орж ирж мэрээд яг core олж хувраад амар хэцүү байгаад юм аа. Талааны драфт бол амар гоё л харагдаж байна. LC-тэй. Press attack өгөөд хүнээс чинь Тэснэ ласууд нь BKB контролтой duel-дэд бас бариад авчиж болно. Focus fire-ын дээр хүн дагаа гүйчж болж байна. Enigma хэнийг black hole-ыг бас хэцүү. 3 core-оос 2 core нь range-д Medusa VR гээд
Нэг нь маш хурдан хөдөлгөөнтэй. Тэгэнгүүт бүгдийг нь Black Hole-ыг боломж авахгүй. Заавал нэг юм уу хоёр батар Black Hole-ны гадаа үлдэн. Медусаг үлдээчүүл өөрөө үхээд өгнө. VR-ыг үлдээчүүл бас хэцүү. Ер нь жоохон төвөгтэй доо. Black Hole гэдэг бол их л төвөгтэй харагдаж байна. Тэгэнгүүт хэнийг дүүмдэх үү? Бас асуудалтай. Дуусаг дүүмдээд бол нэмэргүй. Энэ 1440-ыг нь багасгахгүй бол энийг л худлаа явах гэж шүү. Энэ жоохон худрах гэж шүү. Фэтбиа нэ оронд сэв ороод ирчих гинэ. Харин тийм байна. Би нэг очиж цуй даа гэсэн юм болоо. Мэлэн. За Riyadh-ийн каст баг миний каст ингээд дуусч байгаа хаа. Би барыг тэгж бодоод байна. Тэгээ дээрээс нөгөөс би лагч нь жоохон тэмэг байгаад болох. Өнөөдөр ямар тач тийчгтний яваа дууснаа. Чадхаараа. Knife орой ирж магадгүй чадвал. Ирж ичтэй сууж ирээд ах ч юу ах вэ? За тэгээ тоглолт эхлэхээс өмнө бөөндөө сайхан лайк адраад, шеэр хийгээд, subscribe хийсүүгүйгээ шалгаад, за тэгээ тоглолтонд орцгоё доо. Өнөөдрийн үед бол нийт best of 3 цуврал 3 тоглолт байгаа. Сум ер нь явахгүй. Сум явахаар ингээд зарим нь аваад зарим нь алдаа. Тэгээд алдсан хүмүүс нь дараа нь эргээд намайг хазаад гэм билээ. Тэгээд ер нь сум явахаа болсон. Ер нь пэйжээрээ хойн чат матаар л явдаг гэсэн доо. It's not his fault. It's not just like Three didn't lose us a game. We all messed up in the last 30 seconds. So yeah. So yeah, just getting them mentally prepped up. Tourney's not over. Yep. Okay. So in terms of this draft, you guys got the Medusa versus Bloodseeker. That's one of the worst. YouTube дээр ямар нэр дээр лайв хийгээд байгаа юм бэ? ABC Sports гэ байгаа. Тэнцээ явж байгаа шүү. I mean, if we go late, I think we feel pretty confident. However, we'll have to see how the lane goes. ABC Sports гэ ач bro. Суурж байгаа. Эсвэл Riyadh гэ бичдэг ч юм уу? Speaking of win rates, this is a something like 56% win rate hero. A lot of other teams are picking. Дотогийн хамгийн урт нэртэй өнгөсөн чинь Seb гэж байгаа юм нэ. Нөгөө нэг Seb үү? Дуустгүй ээ юу? Чата хараач гинэ. Би юу? Би чат харж яах юм? Би чат харахгүй. 2.5 инт hero би тавлаа авлаа гинэ. 3 интлийн жорж ирсэн. Тэм үү? Инокер. Юу байла интленжүүд? Найдах нь уцаа амир хол байгаа гэдэг. За би чат хараад зааж байгаа. Над руу яагаад чат утсан юм лээ? Юу? Талцсан л дөө. Knife харна бро. Knife харах хэвээр. Таталцсанэлтийг бол Knife харах хэвээр шүү бро. Найз нь тэгэхээр тэрийг бол хараадах шаардлага байхгүй гэсэн. Тэгээ харчих хаа. Гайг баха гэж бодож байна. За голын зам дээр чинь Микотогийн эсрэг Кётака, Инокер, Винренжер хоёр хоорондоо дүгэлдэх хэрэгтэй байгаа тий. За энэ ядаргаач яагаад нэг л гацах гэдэг юм шиг мэдрэмж өгөөд байна. Би тийм гацалт мацалт хүлээж авмааргүй шүү. Би айгүй гоё дотоод үзмээр байна. За надад бол өстой хэдэн хүн үзэж байгаа юус ямар ч юу мэдээлэл байхгүй байгаа шүү guys. Тэгэхээр гоё үзэж байгаа хэдэрээ гоё. Эвтер нартай гоё үзцгээе. Газ snowball-д дуусчихсан гинэ. Аль нь ч үсэн хамаагүй юу? Энэ ч үсэн хамаагүй юм байна те. Тэгэхээр ер нь бол андер орсон хүн байх нэ. Өнөөдөр дуусах юм уу? Маргааш дууснаа. Өнөөдөр upper bracket-ийн final нь lower bracket-ийн 2 тоглолттой яваад маргааш lower bracket-ийн final нь grand final-тайгаа яваад маргааш дуусч байгаа. Маргааш ABC Sports дээр чинь
нэг жоохон жижиг ивент болох гэдэг байгаа шүү дээ. Тэрэн дээр та хэдийг хүлцэж ирээрээ гэд. ABC Sports-ийн пэйж дээр нэг пост орсон байгаа да. Талон F-аар map-ыг V ингэж орсон гэж байна. Талон орсон. Хөө ямар их чад. Фүх. Ямар их хүн талан ороо вэ? 23 дахиад ойлнаа л гэж байна. Гайгүй байлгүй дээ. Ер нь бол нэг ойлааг байх уу. За та хэд битүү талан орсон хүмүүс байгаа юм биш дээ. За би сэтгэл дотроо талан гэж бодчих. Оо тэр донд ганцаархнаа 9 панда штэ гэд нэг хүн зохиж явна да. Энэ энэ болчмоор юм шүү дээ. Яах цаа даа мэ. Гацх юм шалтгаан байхгүй шүү дээ. Ахаа сэтгэл хөдлөлөөрөө тэгээ байх байлгүй дээ. Панда орсон, пандас орсон. 9 панда штэ. Тэгээд одоо пандагийнхан бичээд эхэлдэг ш. Панда go гэж. Гинт одоо пандагийнхан бүгд бичээд эхэлдэг үстэй. За тавд пауз авагдсан юм шиг байна да. Тавлагчдын царайг харуулаад, цом момыг нь харуулаад гэх бодоход. Энэ цомонд нэр алтны орц байгаа юм болоо. Жижигхэн хилтэрхий байгаа юм болоо. Байж бас магадгүй те. Сонирхолтой шүү дээ. Lower back round 3 11 дэх өдөр гэсэн бичиг бид нар тарагж байна сая. За та хэд бол угаасаа 2 багтсан байгаа бол ойлгомжтой л да. Энэ хэр том тэмцээн бэ? Ер нь TI шиг том тэмцээн. TI-аас ч том байж магадгүй. Энэ жилийн TI гол нь хэр их одоо юу гэх юм. Одоо юу гэж хэлэх ёстой юм лээ. Энэ жилийн TI нөгөө нэг шагналын сан тодорхойгүй байгаа учраас бас баг энэ тэмцээн хамгийн том байх уугүй юу гэд нэлээд эргэлзээтэй байгаа. Тэгвэл тожигдсны дараа хэж тоглосон юм болоо талаа. Тоглоагүй. Өнөөдөр л тоглох гэж байна. Темка маргааш эвент дээр ирээрээ бууалъя гэж байна. Наад чи кил андро орсон хүн байгаа мó гинэ. За байхгүй юм шиг байна да. Өнөөдөр team speed хідээс вэ? Энэний араас байлоо. Тэ, энэний араас grand final-ийн тоглолт. Биш ээ, юу upper bracket-ийн тоглолт байгаа. Анализ үзэгчдийн чат ч үзээтэй шүү. The best гэдэг энэ окч тэгээд бат штэ. Хидийн окч аим шүү. Price pool $15,000. TI-ийн дараа орох үгүй нь одоо тодорхойгүй байгаа шүү дээ. Энэ жилийн TI-ийн шагналын сан амар тодорхойгүй байгаа шүү дээ. Battle Pass ерөөсөө байхгүй. Тэгэхээр Battle Pass болохоор яг TI хэдэн дөрөвний шагналтай байхыг бол ерөөсөө хэлж мэдэхгүй байна. Түүнээс бол TI араас ордог нь бол үнэ. Найзуудаараа талан орсон гэж гүрээгээ түлээе даа л гэж байна. Тэ өнөөдөр 3 тоглолттой upper bracket-ийн final, lower bracket-ийн 2 best of 3. 23 гэхдээ бас яг л сэтгэлийн дискотой юм байлээ шүү. Гэтэ би ч диско хийн л дээ. Liquid-ийг хожиж байгаа бол угаасаа ямар ч хүн дискод шүү дээ. Now, we did have a little bit of server issues, but we are ready to go, it seems. Huh? See? We got some Arcanas. We got some cosmetics. Everyone is happy now with the way their heroes look. Yeah, well, maybe Ramses is just that kind of guy. He doesn't need the cosmetics. I've been in particular impressed with Solo because I think his play has been amazing, but I also think that... 자, 어떠 зүгээр.
Эднэрийг харахаар тогломоор санагдаад тоглохоор хожигдож тэрээд ер нь бол Dota-ноос гарсан гэж үзээгүй. За авраг баг руу орсон, азраг баг руу орсон. Энэ хоёроо хоцсон гамиктэй юм байна. Тэ. Энэ хоёроо хоцсон гамиктэй. Өнөөдөр дахиад тоглох хэрэгтэй. Масад орилж ирсэн хожигдчихэд гинэ. Хамаагүй. Liquid-ийг хожиж байгаа бол бас зорилоо хожигдсан ч хамаагүй. 23 яг дээр нэг жилийн дэндийг сандуусанда тэр чинь ингэсэн Мики ихний гамдаа авахта гараа өргөд байсан гэсэн. Тэгэл дуураас эдэргээд өөрөө тэгжилээ. Тэгтэл дискота. Бид бүгд харсан штэ. Бисний мэдээлэл ханаас ах вэ? ABC Sports гээд Facebook дээр хайгаад гараад ирнэ. Тэн дээрээс цагийн хэд байдгийг, хэд өдөр ямар урамшуултай, хэдэн цаг авал депо хэлэгдэв, депо ихээр хэдийн урамшуул чамд орж ирдэг ингээ мэдээллүүдийг авах боломжтой. The whole point is that I think Solo brings an atmosphere to this team that is light and fun and crucial when you do throw those sort of games that we were talking about, right? Like you can get a negative atmosphere. Say hi to my nickname. And rot it from the inside out. And I think being able to prevent that and remind everybody that hey, we're all trying, we're all putting in our best efforts here, we're all friends here. I think that's important. As long as it doesn't get a little too kumbaya. Сүүлд ирсэн W-гаас Go талан гэсэн утгатай дөрнөш орж ирсэн юм шүү дээ. WS гинэ. Тийм шүү дээ. За баярлаа. Одоо бодвол үгснээ хараа виш 2-оос л юм шиг байна да. They show up at a tournament to get paid to win whatever it is. I think Solo is definitely there at this point. And he's making a resurgence here. За арын грипэ. Power shot-ыг авчих боломжтой доо. Kyoto-ка энэ power shot-ыг л идэхгүй байгаа гэвэл энэ лейн дээр дайжгүй явна да. Ингэж идээд байвал хэцүү хэцүү. Өчигдөр угаасаа драфт нь 9 панда ганц 2 дэ авчих юм бол хожихоор байгаа гэсэн. Тэгээд би ч ихтэй за ер нь л жигдэрчлээ дэ гэсэн чинь Kyoto-ка ч зурсан. Ялчгүй зурсан шүү. Амар эс шүү. Крипт рүү гохот ханаас CS хийвэ. Тэр Ward Devart хийсэн баха. Тэгж л ганц CS орно шүү. Өөр орж ирдэггүй үстэй. Ward-наас л орж шүү, тэ? Last-ид. Ward-наас л орж ирдэг шүү. За хэдүүлээ бодъё л доо. За дээдлийн лейн дээр Oracle Blood эсрэг Batrider LC явж байгаа. Дээр бол ямар ч асуудал байхгүй талаа. Голын зам дээр ч асуудал байхгүй. Доор Medusa Rubik эсрэг Doom Enigma. Доор ч асуудал байхгүй. Би бол энэ тоглолтыг шууд талаанд гэж харж байна. Ирлэг mid game ер нь бол 9 panda яаж давах уу гэдэг л амар том асуудалтай. Гэтэ торнадо дээр чинь Windrang гэдэг скиллийг диспелчдэг болохоор Mikoto жоохон эрсдэлтэй гейм тоглох гэж магадгүй. Дээрээс нь Fortus End гэж бас нэг скилл байна. Rapture байна гэд. Mikotогийн хувьд бол энэ гейм тоглоход амар тухгүй тоглолт байх хэвээр. Тэр бол ойлгомжтой. Mikoto л өөрийнхөө биеийг авч явж чадвал тэгэл болчих бах та. Талаа. Үгүй болч тэгээд авралгүй дээ. Би бол үгүй бол тэгэл ер нь бол талаа вин л гэж харж байна. За энэ нэт яагаад ингэж байгааг би ойлгохгүй байна юм. Тийм дээ. Үгснээр свиш ойж үзээтэй л дээ. Рамзэс дурчул яах юм нэ. Рамзэ зурна гэдэг хэцүү бах уу. Яа, Kyoto-ка дараагийн power shot-ыг идвэл өгөх юм байна да. Айгу хэцүү л болчлаа даа. Яаж ч л Blood голын зам болон нөгөө хоёр лэнээс орж ирэх баф нь бүр яг ямар ч баф байхгүй юм шүү дээ. Голд ингээ Mikoto хараас авахгүй. Бараг Kyoto-ка бараг ингээд үхэж үргэлжчих гээд. За, power shot явсан. Shackles power shot. Яа. Fairy Fire-ад арчлаа. За дараагийн удаа Magic Stick-тэй. 1080 болгоо өгнө. 1080 байгаа.
Энэ зүгээр санаас нөө YouTube-ийн үзэлтийг нь YouTube-ээр ингээд одоо чам руу таад руу ингээд дамжуулж байгаа учраас чамд яг ингээд нэг үзэлт нь буураад нэг 900 ч юм уу тиймэрхүү хавцаа очиж байгаа. Түүнээс бол 1080-аар үзэхийн үед бол үзэж байгаа. Одоо энэ нараа 1080 яваад 1440-тэй тавьчихаар интернет асуудалд орчих гээд байна л да. Дина хийцэн л гэж орж ирж байна да. За Микото хоос оцорсоо. За Антрес доор унсаа 23 first blood. За гол Кётака ерөнхийдөө зам мөр нэлээд нэгшэрчлээ дээ. Микото манаг болцсон. Зохиод гүгээд боломжтой. Globes of Heist авцсан. Илүү байгаагаа мэдрээд байгаа учраас Микотогийн хувьд бол зүгээр балбад гүгээд гэж бодсон. Шакла нэг авсан жоохон онцгой байгаа даа. Өгнөнд би Power Shot Windran гэдэг хоёр скиллээ авах болов гэж бодсон. За 23 дээр хөдөлсөн. Гринэд оржсон, Fortus-энд оржсон, Magic Stick дарсан, хийлийг дотовстай, Miro Telekinsig хойш наваа тавьсан. Дээрээс нь Q TP-ч буужрээд шавар агаад 2 тэг болгочлоо. За Soloгийн Twin-гээр орж ирсэн rotation ингээ фейлдсэн байдаг юм аа. Fortus-энд 3 секундын кулдаунтай. Эндээс гарах боломж байгаа юу? TP out-ыг зогссон, стан байхгүй. Telekinsig кулдаунтай байгаа. За гараа авчиж байгаа юм байна. За дээр Overwhelming Gods Fortus-энд what the fuck? Press attack байхгүй юм шүү дээ. Унчлаа. За Blue Triton дээр Fortus-эндний станыг нь ороо станч гэжтэй. За ер нь бол setup бэлдэж байгаа л дээрээс нь side track тавиад дуусгаа ажиллаа. За голын замын нүгэл 30-10-21-3 last hit. Level 6 хүрсэн тайминг 5 минут 13 дээр Микото 6 хүрсэн бол Кётака одоо л 6 хүрч амжаагүй байгаа гэсэн үзүүлэлтийг бид нар харуулж байна. За доор Антрес 23-оор давилаад орсон. Magic Stick нь 2 chargeтай. 170 HP-тэй байгаа. Escort Earth-ний станыг оруулаад damage хийгээ яваад байдаг. Escort Earth нь дууссан. Эргэж харах боломжтой. За доогор нь модыг нь тойроод тэр нэг рүү гарч байгаа юм болоо да. За пинглээд байгаа. Хин гүйж ирж байна. Микото байсан байна. 6 levelтэй Focus 2-ыг зоосоо. Malefice орж ирсэн. Mero гэтэл стил унах хэвээр. Оолигийн үед Антрес төвгдөө яваад байдаг. Саалууд ороос гараад ирсэн. За ямар ч тач Мирог дуусгасан. Урдаас нь Mystic Snake-ээс Оолигоо дааврах хэвээр байгаа. Escort Earth-ний damage орсороо дуусгасан. Антресийн kill. За Power Shot орж Микото double kill-ийг хийж байгаа. Kill ярцаа 4-2. Тоглолтын 7 дахь минут эхлэх гэж байна. Wisdom rune-ний тулаа тун удахгүй. За Javs Press Attack за одоо авсан байна. За нэг үгсэн аширсан. 5 левелтэй дээр Press Attack авсан. Түрүүн бол Press Attack нь байхгүйсэн учраас зогсож байгаа төгөөд өгсөн шүү дээ. За манайха хэрүүлэхгүй шүү. Хэрүүлэвэл хоёр хүнийг хоёуланг нь хэрэлдүүлэхгүйгээд таймддаг гэдгийг бол мэдж байгаа те. За тэгээд өнөөдөртөө бол хаалтаа хийж байгаа. Тэр дээдлийн зорилт бол тийм утгатай. Нэг хэсэгтэл та хэдийнхаа нүдэнд харагдахгүй гэсэн үг. За Focus зоосоо Telekinsig хойш наваа тавьсан. Kyoto-г ална гэдэг ихтэй хэцүү л бах та. Хэцүү санагдаад байна шүү. За Solo богод ирсэн. Хударсаа. За Strike орж ирсэн. Бараг өөрийг нь алаа ичлаа. Mikoto бүр аяйгүй сонирмолсон. За Buffer нь орж ирсэн тэгээд буцаад HP-г бол нөхчөж байгаа юм байна. Манай хан орж ирсэн ба шүү дээ. Хай. Хан гэж үчил ороод ирж байгаа сте. Арилжаа. Хай. За бүгдээрэнд нь орой минь. Өдөр орой хоёрыг яг зааг дээр байна да. За Inferno-д оржсон. Overwhelming Gods Press Attack 6 хүрээгүй байгаад байгаа Javs. Очоо зогсон чи удаа ширчлээ. Нөө Ice-та байгалыг идсэн байгаа даа учраас хүндээ өгөө яваад байна. За энэ Антрес. Унах боломжтой. Flame Rig хийцээ Антрес өгөх нь ойлгомжтой. Хиний kill вэ гэсэн Q kill-ийг авчлаа. За Оли ардаас нь орж ирнэ. Miro ч энэ ч унсан л гэж орж ирж байна да.
За харангуулаа тойроо гараа авчлаа. Буцаад өксөх ёстой болсон. Дахиад ардуур нэрж харна оолё. Харсаа, мэдсэн. Энд ч байна. Энд ч байна тэгээд байна. Мэдж байгаа. За өндөрлөгийн вардыг зоосон. Стак хийж байна. Айдлаануудыг дээш нь гаргаж байгаа. Стакийг хийлэхгүй штэ. За хийлэхгүй ойлгомжтой. За ямар ч тач өөрийгөө бол барьж өгөөгүй. Гэтэ тэнцээ стак ороогүй гэдгийг мэдчихлээ. Стак орохоор нэг дуурдаг штэ. Өөр хэлбэл пресс атак дүүэл орж ирсэн. Миронса. За анхны дүүэл дэмэжийг авч байгаа. За дээр Fortune шаклдаж үтсэн. Power shot орж ирж байгаа. Цоолог дуусгасан. Виндран дараад гүүж байгаа. 3 левелтэй Виндра урдан сая страйк. Яа. Яа. За Кёта калимда. Сангаа алдсангүй. За киллерсээ 7-3. Оор гарах нь уу гинэ. Оор бол гарчих байхаа. Гэтэ би энэ хожлыг, энэ тоглолтын ялагчийг би талон гэж хараад байгаа шүү. Оор бол гарчих байхаа. Киллийн оорыг яриад байгаа сте тий. Ер нь нэлээ алаантай тоглолт явах гэдэг шүү дээ. За тэлхээс хэлсэн. Флембрик. За дээрээс мөр лаас одоо зогсчихж байгаа. За бууж ирсэн Power shot онсон. Кётакагт ямар танк юм бэ? Рейндроп тамхта. За шаклдж байгаа. Шилд рүү нэг авчлаа. Микото ямар гоё тоглолт оруулаад ирв. За Mystic Snake ойлгосон. Антрес удаашсан. Power shot-ны дэмэж бүтэн дэмэжээр орсон. За Антрес Face bootтэй. За дээрээс нь тэр нэг байгалийн айтем маш гоё яваад байна да. Ойлдоо. Ингэж гацмаарг байна. За guys энэ интернетний нэг юм байгаад байгаа шүү. Яалч нөө PC байгаад байгаа учраас маш олон хүмүүс интернет хэрэглэж байгаа. Тэгэхээр ерөнхийдөө бол нэг юм гацалтал орж ирээд байгаа. Тэн дээр бол та надаас бол хийж чадах юм үнэндээ байхгүй. Маргааш нэрээ бир эсвэл айрг байгаа юу гинэ. Тэрний мэдээлэл одоо болтол биднэрт ирээгүй. Байхгүй л гэж орж ирээд байна да. Pub map биш шин чи. E-спортын газар учраас байхгүй л гэж орж ирж байна да. Биднийг холбох гүүр алгаа гинэ. Чат өгөхгүй бро. Чат өгөхөр на баруун талын чи хэсэг харагдахгүй штэ. Яг Dota үзэх гэж орж ирсэн хүмүүс жоохон тохгүй гэж би бодоод тийм. За шаклц амжилтгүй болчлоо. Ээлдээ. Анда my god. Мэро энэ 7 левелтэй байгаа. Black Hole хийх гээд өгч байгаа харагдах юм энэ. Дүэлдээ Ramses-ийг дуусгацсан байна. Ой. Ой, арай дэндүү гацж байна энэ ой. Энэ бүр тоглоом биш шүү. Тэр харахгүй Black Hole хараа. Ой, хавар нүх. Хинч ороогүй. Мэро бүр тэнцээ зогссон байгаа даа. Rapture зоолгосон юм шиг байна да. Оолын Rapture-ыг наваа буцаага зооцсон юм шиг байгаа юм. Тийм юм шиг байгаа даа. За энийг лайв дээр дахиад дарнаа. Үзсэн бэ. Бантад зогсоогүй. Rapture зоолгосон байгаад наа энийг маа. Яа. Хавар токсик дээ. Бантад зогсоод хараа явахтай. Бантаж бол зогсдгүй гэдэг байгаа шүү дээ. Аалда. Ээлдээ. Энэ мөр ингэчих юм уу? Арай л энэ дурма. Одоо 700 болохоор та нарт амар бүрсгэр харагдаж байгаа сте. За Ramses, Maestro-ны хараа сайн салбар таарна гэж яах юм. За юу авчваа? Амтын авчих юм. За одоо бууж Виндран дарах хэрэгтэй да. Fortune орж дахиад спелчнэ. Дээрээс Meteor амир унгаас нь зөрсөн. Shackle 2 бадар дээрээс амар гоё Shackle орж ирсэн. 23 GZ дараа орилж байгаа харагдаад Ласо цаана Антрес дээр орж ирсэн. Flame Break хийсэн. Антресыг бол явуулахгүй гэдэг.
Press attack өмсөж jab зороод ирсэн. Дүүэлдэх боломжтой дүүэ зоосон. Дуусаа. За. За ингээд jab зорыг миний мэдхээр лав 3 дүүэл авчихсгэл боллоо да тоглолт ихснээс хойшоо. 14 минутанд 3 дүүэл идэх чинь нэлээд дажгүй л гэсэн үг дээ. Хоб дээр бол хамаагүй л дээ. Мэржлийн тоглолтын дээр бол дүүэл дэмэжийг яг аавна гэдэг бол нэлээд дажгүй юм шиг санагдаад тах юм. Ээлтэй. Маяс гэдэг шиг энэ интернет бүр яагаад байгаа юм бэ? Маргаш цуг стрим явах юм уу нэ? Мэдхгүй байна. Явах л байх та. Сайн хийж мэдхгүй л байна. Би ч баг хаалтаа хийж байгаа л гэж орж ирээд байна шүү. За, нам гацсан. Би бүр 1000 дээр үзэж чадахгүй байна. Бид бүгд л гацж байна да. Бэж. Ингэж үзээд. Ингэж үзээд. Хоёр броусертэй үзэхээр гацаад ээж магадгүй. Одоо бүр 480 дээр үүж штэ. Үгээд хан цаашаа. Юу твич? YouTube дээр гацчаа твич руу орох юм бол бүр шууд зураг болно штэ. Одоо ч угаасаа зураг байгаад штэ. За 700 болгоно. Явцдаа 1080 болгоно. Твич орох юм бол хэдүүлээ бүр тоглолт харахчгүй. Дүрсэн шууд нам гацсан. За энэ ч Q бүр бүтэн фарм аваад стак аваад явж байгаа юм. За Q-гийн блинк нь бэлэн болцсон. Одоо бүр travel бэлэн болчлоо энэ хүн дээр. Travel авчлаа. За network-ийн нэгт нь юу вэ? Medusa 16 дээр орж ирж байгаа. Араас нь Vlad. За тэгэнгүүтээ Mikotагийн Win Ranger, Kyotaka Steel 4 дээр явж шít. За тэгээ Enigma орж ирсэн. Javzi LC орж ирж байгаа. Тэгээ Q-гийн Batrider бол бүр ямар амар байна. Q-гийн Batrider-ийн таад network-ийн хардаа. Яг л core шиг харагдчих та одоо. За 23 хувьд бол Dragon Lance-тэй явж байгаа. Manta Style-тэй араас нь Ives-гад оруулж байгаа. Тэгээ Butterfly орж ирэх юм байна. За энд Ward-ны мэдээлэл дээр байгаль блок гэсэн байгаа дах юм. 9 пандагаас. За тэнцээ нэг сентри зоогоол тэр Ward-ыг бол устгах юм байна те. Medusa-гийн бас фармыг жоохон боож ийн гэсэн үг л дээ. Ер нь бол. Rubik ч дүүм Enigma-г 2 бадрыг хараад л авсан л батар л та. Гэтэ энэ Rubik бол үнэхээр л амар их махаар байгааднаа. За Ласа орж ирэх боломжтой. Ласа цоо. Дээрээс нь Focus 2-ыг зогсон. Shacklet нь ардаас нь Solo гараад ирэх хэвээр тэгэлгүй л яах вэ? Solo яг хажууд нь үжсэн. За ингэ зүгээр болчихж байгаа. Үгүй Morphling бандаг. За Q smoke дарсаа. Арда 4 бадрын smokeтой 23 урдаа орчих гээд байдаг. Mero overlord гаргаад ирсэн байгаа. За энэ Medusa-тай харьцахад нэлээд л асуудалтай да. За хоёр талаас бол бүх юм бэлэн байгаа. За Wind Ranger Focus 2 байхгүй. За Q дээр дүүм орцсон юм байна. Дүүмийг авсан юм болоо да. Дүүмийг авцсан байгаа. Нэргээ дүүмцээ. Invoker-ыг дүүмтсэн. Дүүэлдэж байгаа дуусгасан. Kyotaka унсаа. Гэрнэд орж ирсэн. Andrasыг дуусгах боломжтой Press Attack-ыг од идэгөөс ирээдсэн. За 13 Тало 4000 network дийлүүтэй. 23-ын бүр double kill орж ирж байгаа. За энэ Rubik бол маш их хэмээнэ. Дүүм авна. Black Hole авна. Fortune-д авна. Oracle-ийн бүх skill-ийг авна. Invoker-оос ч skill авна.
Юу ярих вэ? Оли амьд л байгаа цагт бол тэгэл ерөөсө бүх юм окей л байх хэвээр шүү дээ. Nine Panda хэрвээ яг энэ тоглолтод ингэж дүүмээ алдаад эсвэл Black Hole алдж байгаа хожигдох юм бол дараагийн тоглолтын дээр энэ драфт авъя гэж ивэл Rubik-ийг бандгаас сонголтгүй болох хэвээр доо. YouTube-ны юу вэ? ABC Sports гэ байгаа. Одоо 1080 болгоо үзчихв тэлээ. 1080 болгоо үзчихв. За юу. Ядаргаа юу. За Мирогийн Overlord-ийн тайминг нь хүчин дуусцаа. Сая баг хамгийн хүчтэй тайминг нь байж таарсан да. Одоо энэ Overlord-ийн тайминг гэдэг юмгүй л болчлаа л доо. За Jaws дүүл дэмэж 76 гэж байгаа юм байна. Торнадо орж ирсэн. Breast attack нь бэлэн байгаа. Kyotaka-г олох юм бол лаас очиж болно. Dust центрний юм байхгүй юу? Алга болсон байгаа гэдгийг мэдж байгаа. За Q дээр Rapture орж ирээд дуусч байгаа юм байна. Ойрхон байсан. За эхнэр ушаа доор байгаа. 20 минут өдрийн цаг. Хоёр батар смокло доошгоо явуулчлаа тэгингээсээр. За хүү ойрхон байвал дүүлцчээгээ Jaws урд нь яваад байгаа. Бики би аавна. Дараагийн айтем Blade Mail-тэй, Blink-тэй. За соолоогоос ультиг нь авцсан байхад гоё юм байна да тий. Rubik. I think Kiyotaka just has to play solo. Invoker is generally not a hero you can really play behind to save on the map anyway, as he should just be confident split pushing and not getting caught between the Forge Spirits and Ghostwalk. And it'll be a Linken's Blink build here. This is just designed to help split the map, not get caught, and not be jumped first in the fights with the lasso or the duel. Still a lot of spells in this game to break that Linken. За одоо яг ийм байгаа дээр нийтүүлээ. 1080 болгоод үзчихье. Яг ингэ явж байгаа дээр. Дан болоог байгаа дээр 1080 болгочих. Одоо гайг баха. Одоо ер нь жоохон компьютер дасж байгаа байлгүй дээ ч та. За датан зөөр дээр би бол болчих юм байна. 1080 дээр одоо явахад гайг байх хэвээр даа. Тэгээд одоо жоохон дасж байгаа баха. Гайг баха. За 9 Panda-гаас 4 бац смок орж ирсэн. Та бас нүдэ бодохгүй болохгүй. Жоохон чанартай юм үзэхгүй бол хэцүү шттэ. Хамаагүй бүрсгэр юм үзээд нүд ч өвдөн шттэ. За Рошонд орох гээд байна да. Халаа уг нь мэдчихимаар юм аа энэ Рошоныг. 20 минут болсон. Өөрсдөө орох боломжтой байгаа хахад 9 Panda-д алдах гадах юм. За. Ирж амжих уу? Амжихгүй дээ. Ингээд орцсон байхад бол амждаггүй юм да. За гарч ирэхэд нь яг уу дайна ээж болох л. Гэтэ 2-2 баатар байхгүй шүү дээ. Энд одоо үзээд яах вэ? За TP-тэй бууж ирж байгаа юм байна хөөе. Бүр TP-тэд үзье гэж байна. За TP-гээ cancelчлаа болсон. Болсон байсан. Талааныхан болиё гэж байгаа. За Рамзас урдаа харагдах юм бол Rapture зон гээд Хэвийн салбарт энтертэй. Нилээн дажгүй айтем байл та. Рамзас. Тэр цаанаас торнод ороод ирсэн. Буугаад ирэнгүүт Fortus-ыг нухтах хэвээр. Breast attack өмсөд dispel-цээ. Jaws маш гоё гүйлтийг хийсэн. Бондж аваад авчих зайтай л байлаа сая. Жохон шуналтай юм бол аваад авахаар л байлаа. Тэгэл үгсэн гэж юу. Ханаас ч юм булаад гарч Rapture зоогоо. Дүүл хэрэглэний жоох оо. На байгаль дээр. Гот Overlord-тэй дүүлдэ задлаа ш. За Ivskadi бэлэм болсоо. Талаан жоохон суугаад байна да. Шалтгаангүй дээ. Суух шалтгаан үг нь байхгүй дээ. За Q энэ хүсүүлээс очих боломжтой. Агним шивтэлсэн тэнд нэг баатар яваад байгаа. Торнадо орж ирсэн. Power shot зүрсэн. За Q-гийн хувьд бол force аюулгүй. Дараагийн item link оруулж ирнэ. Rapture Doom гээд link ашиглах боломжтой 2 том skill байгаа даа. За link-ийн гарах боломжтой skill-үүд бол 9 Panda-д бол байгаа. Наацхан л ихэд Хэвийн салбарт байна шүү дээ.
Рамзесийн биенээр авсан item. Do you think their lineup actually does stand toe to toe against Talon that late into the game? They can make it pretty weird. We're talking about the fourth core in the bat. I mean, you have a 4-position Doom. You get to like 4 or 5 slots on the Doom, it gets a little funky. You can get double black hole here, you can get double rupture. And of course, Exort and Invoker, no joke in that late game, especially in the hands of Kiyotaka. It's one of the most powerful late game heroes, even with some of the talent nerfs. Well, I mean, the setup of this matchup was two teams that were comfortable going late. Yeah, this Seems might go there. that proves to be true in game one, no matter what the draft is. I mean, I think the one window Talon have is that second Roshan. If you get the second Aegis and Cheese here on your Medusa, you have a decent chance to push with that and try and create a large За энд юу болоод наа. За Q чинь огцом бэлэгч гарч ирээд драфт зоохгүй орсон чинь манай өөрийгөө постод гараа авчлаа. Ардан Гуранбаатарын смок тавьж исэн, флейм брейк хийсэн, даас дарсан. За Q ерөнхийдөө заваарах гэдэг. Ташуурдаж үдсэн. Андрес бол гараа авчлаа. Гайгүй. 9 Panda map 1 дээр 40k шидсэн гинэ. За дагсан тэгж орж ирж байгаа юм тий. Дагсан тэгж орж ирж байгаа юм сте. За окей. Дагсан гэж хөөж зөрчсөн юм шүү дээ. Би чинь талон үй сумсан шүү дээ. За тэр цаана орж ирээд Oracle-ийн дүүлсэн хамгийн гоё таргтыг олсон. Жавд. Энэ map-ын дээр дүүлдэж болох хамгийн гоё баатар Oracle угаасаа ойлгомжтой. За гол юм болоод байгаа маань бүгд TP-сэн баахан travel-тэй нөхдүүд лаас орж исэн Kiyotaka дээр. За Kiyotaka унах нь ойлгомжтой баха. Хари. Power shot орж ирээд Jawz бууж ирэнгүүтээ over healing god сунгаад дуусчих байгаа маань. Хасах хоёр болсоо. Хасах хоёр болсон. За 23. Антрестэй таарсан. Урдаас нь гарч ирээд дүүмтсэн. Антрестэй стил баг өөрөө өгөх юм шүү. За твинэр явъя гээд байгаа. Modifies өгсөн байгаад байгаа. Баг зодолтой зогсгол өстэй байгаад байдаг. Орох ямар шаардлага байхгүй. За өгсөн. 23-сээ баг зодолтой зогсгойсэн баха. Явахгүй гэдгээ мэдчихсэн даа мэн үү? Одоо харин гацхгүй байгаад шүү дээ. Хэдүүлээ 1000 үзэхэд. Nine Panda очноо гинэ. Хамаагүй. Би зүгээр л тоглолтын ихэнд нэг хальт уншлага хийгээл 3 лен дээр нэг иймэрхүү байна, тиймэрхүү байна. Тоглолтын ихэнд бол ийм байна. Тэгээ Nine Panda ирж ирэхгүй юу? Би бол ихтэй талоныг хожино гэж харж байна. Ирлэг аваад тэр чигтээ дуусах хаа л гэж юм ярьсан да. Лед дээр бол угаасаа стил амар штэ. Дүүмтэй, Black Hole-тэй, Arda Oracle-тэй, тэгснэ Invoker-тэй хар нөхөн дээр нь ката тавих боломжтой тий. Рафч зоочих юм бол бас хэцүү гээд. За 23 дээр ганцраа байгаад байдаг. Зүгээр юм бах та. Талооны үед бол амар гоё гаргалгаа байгаад байгаа. Тэдэрт нэгт Medusa байгаад байна. Маш танки баатар. Хоёр Сефленийх нь матч ап зөрөх боломжтой. Medusa Blood хоёр хоорондоо зодлох юм бол Medusa илүү. Яг одоогийн нөхцөлд. Тэгээд тэгэнгүүт Rubik гээд баатартай Enigma Doom эсрэг маш гоё. Oracle-аас ч гэсэн авах боломжтой. Тэгээ Windranger гэдэг нэг баатар байгаа. Fox 2-ыг аль нь дээр нь цаавал гоё гээл. Тэгээ Lasso гэдэг BKB контролтой. Сэвлэх баатар ганц гэмээр Priest Attack-аас өөр юм байхгүй. Сэвлдэг скил талон дээр. Oracle-ийн үлтийг авчих юм бол бүр харин амар л болох байх. Гэт нэг тиймэрхүү юм ер нь бол ярьсан л да. Аль нь ч очиж боломжтой. Эн чин Dota шүү дээ. Тэгэл бөөндө үзэл байж ин да. За Q link авах гэдэг. Mikoto link-тэй байгаад байдаг. Гол нь талааны үед бол build damage хийхэд асуудалтай байгаад байна. Medusa нэр зохиж өгөхгүй бол нөгөө хэд нь бол ирээ цохлоо гэхэд хэдий build-ээ зохиж чадах ч гэсэн нэг рафч зоолгочих юм бол ер нь үхээд байгаа учраас хэцүүхэн л байгаа даа шүү. Яад юм байгаа. Хайчих байгаа гинүү. За юу болоод байна? За бүгд TP-тэй доор бууж ин. За Антресийг барьж аваад лаас гоч ирээд Force-д ойртуулсан, дүүлдэ бариад авсан, соло ирж байгаа. За хүнээ ихтэй сэвлэх гэж үзсэ. Дүүл дэмжигийн төгөөгүй. За энэ бол амжилт ойлгомжтой. За торнадо хийж байгаа. Антрес ч бүр солиот юм шиг зөөгөөдөс. Үгснээ мэдчихэж байгаа болохоор бүр бухшгил гүйж штэ. Үгцэн юм чи одоо яалтай байлаа гэд.
Dual damage-ийг өгөөгүй. Ямар тач. Өөсөө санаа бол тэр л байсан л да. За Миро BKB авах гэж байгаа. Black Hole ороод ирсэн. Хар нүх доор нь side stack тавьсан байгаа даа. Jab зунсан, Glipner аваа шийдсэн, Shackle-дж үдсэн. Windraн байхгүй, Mikoto ойртож болохгүй, Lasso авахгүй. Ramses мэдж байгаа учраас урагшаага алах гээд байна. За болиё гэж байгаа юм байна. Яа, Jabs яагаад энэ ч төрсөн гөлөгч гүйж байгаа дөхөд өгөө. За Force-сын link өгсөн Q дээр. Malphite-н дээр stand болоод Force байхгүй. За Blue Trite-аас ямар тач гарсан. Glipner орж ирсэн. Blink-ийг уншуулах гээд байгаа. Shackle-дж үдсэн. Blink-т тайминг нь гарч ирсэн. Гар авсан. За Машхай хөдөлгөөнийг хийсэн талаа. Blink нь cooldown толчод юусоо болохгүй байгаадсан чаа. Ашгүй гаргачих байгаа юм байна. За Ramses. Агним shift-лсэн яваад байгаа. За энэ хүнийг яаж зогсооно? Network нь бүр Medusa-гаар гүйцэд эхэллээ. Амар хол яваад эхэллээ дээ. And if you ever find some of the other heroes, I mean, it's decent versus the Wind Ranger because you're still dealing damage through the Wind Run if you ever get her caught in the lockdown here. It's just a good item, right? I mean, there's not much else you can buy here. I guess the argument would be, are you just going to go MKB and hope that you can man up versus this Dusa in a head-on fight? That sounds pretty terrifying, right? Maybe that's like higher potential in terms of bringing... За Mikoto энэ ч агним shift-лсэн яваад байдаг. Дүүмж ингэж тоглоод байвал гоё л болоод байна гинэ. Над бол таалагдахгүй байна гэж. Халаан цаажчил болох гэдэг нэг шиг. Сум нь авчвал бас хэрэгтэй юм да. За Q линкэн гаргаад ирвэл ингэн тэгнэ. Ramsey нөгөө талд агним шивтлээд байдаг. Jab цайван салбарт авахгүй аа байдаг. Тэнцэлэн лен вард гаргаад ирсэн байгаа. За ингээл гарч ирдэг дээ Jab. Шиддэг дээ. Жижиг гурвалжин муралжингаа очиж фармд бол яадаг юм бол тоо. Торимтор байгаа болоо. Торимтор авлаа. Аль аль талдаа. Заавали. Жемтэй. Тэр өндөрлөг дээр вартай гэж бол мэдээд байна. Тийшгээл пинглээд байна. Ардаас нь Glimmer cap авах гээд байгаа. Алхан тутамдаа Medusa-гийн хаартан зогссон Javts таамд. Хүү харагдах юм бол шүүрч гээл. За уршаага нэг алах бол нэг вартыг олох боломжтой. Яа яг нэг ийм игзэгтэй юм олдохгүй байх жоо хэцүү л байдаг юм да. За ард смоклох гээд байна. Аргашаа орж байгаа смоклох гээд байна. Талооныхон вартан дээр нь смоклох гээд байна. За ард нь Q дээр хөдөлгөө явсан. За Shackle-дж үтсэн амжилтгүй. Торнадо орж ирсэн. Q-гийн хувьд бол гайгүй. Rapture байгаад байгаа 23 дээр. Сая бол Rapture зоохгүйгээр л маш өндөр дэмэж гаргачихлаа. Meteor Hammer-ны дэмэж. Mikoto бас жемтэй. Mikoto жемээ шилжүүлж үү? Юу сая? За Kyotoka. Gem, Lincoln, Witchblade, Blink юу яасан гэсэн айтемнуудтай. За ардаас нь тойрж орж ирэх гэдэг. За тэр вардыг нь олоод устгасан. Ямар тач устгасан. За Рошо мод 30 секундын дараа төрнө. Цэнэг гинэ. За чатчгэд хариучих хаа. Дамжуулаад хэлсэн байдаг шүү. Цэнэг гэдэг чи би яг тэнэг гэж уншлаа шүү. Яа. За 23 vertical-тай олцсон, damage-тэй олчлоо. Butterfly-тай attack speed-тэй байгаа. За ер нь бол хангалттай олцсон 23. Бараг Silver Age юм шүү дээ. Daedalus гэж яхаар. Silver Age аваад Vlad-ийн зохистой юм шүү дээ. Ганц хоёр Hex хэрэгтэй юм байна, Nullifier хэрэгтэй юм байна талоонд. За өндөрлөг дээр нь гараа зогссон л байгаад энэ Antres ардаас нь орж ирэх гээд байгаа. Заваарах гатал байна да. Хойноос орж ирэх гээд байдаг. За орсон, Black Hole орж ирсэн Мирогоос.
За би линк өмсүүлсэн байсан. Сайн яцдаг тавьсан. Хүнээсээ үл чадахгүй байгаа даа. За ямар ч манта стайлыг гейжтэйг дарсан. Дүгэлийг шууд бладер хийсэн. Дээрээс нь торнадо орж иж байгаа. Солоноос нь үлтэйгээ игэлгсэн. Жав зунах юм болоо да. Бикибиг дарсан байсан. Унсаа. Ард Нантрасыг төгсөн. Унаад төгсөн. Шакет 2 батар дамжлаа болсон. Соло унсан. Миро унсан. Рамзес унсан. 23-ын ультра кил дуурсан. Аимшигтэй гейз бүгд хөлдсөн байсан сая. За Кётока гараа явж байгаа. Жемтэй тарагт гараа авчиж байгаа юм байна. Сая бүр яг үхчлээ гэж бодсон ш 23-ыг би. Микотогийн маш гоё шакл орж ирлээ л дээ. Рамзес соло 2-ыг бүр яг давхраар нь шаклцсан. За одоо дахиад хоёулыг хэдүүлээ удаашсан мэтлийг харъя. За ингээд Black Hole орж ирж ирсэн. Эхний шакл хийсэн амжилтгүй болсон. Медуса Пад Мата стайл дараад Гезиг дараад амжицсан. Дүгээл орж ирсэн, торнадо орж ирсэн. Одоо Микото дахиад орж ирээ шаклт нь, Глипнерд нь бүгд хөлдсөн. Кётока хамгийн түрүүс ирсэн юм байна. Бусдууд нь бол бүгд хөлдсөн байсан сая. 23 босгоол. Энэ хүмүүс үнэн зүрхний диското юм аа. За сайн стак оржсэн, бластер үлээсэн, тэлхгийн сэгээд хойш таваа тавьсан. За торнадо орж ирсэн унсаа. Унсан. За реплей үзэх нэг сул тал энэ л дээ. Сая яг яаж агаад энчээ гарч ирээд ингээд унчуу гэдгийг бол харж амжсангүй шүү дээ. Нэг л мэдхэд оолыг үхэж байлаа. Реплей үзэх нь сул тал нь энэ. Ханаас манаа нөхөж үгнэ. Хийлийг лотус дараад өгцөө. Гритинг лотус дарцсан. Прест атак өгөөд Гритинг лотус дараад тэгээ мана нөхөгдөөд тэгэнгүүтээ манта гейзэ дараад амжицсан. Одоо дахиад нэг Гритинг лотус байгаа. Орж ирээд хексцэн. Жавц бикиби дарж байгаа дүүлэлцсэн. Хэвийн салбиртыг гэхдээ энийг мадар өгөх юм. Ямар амар хорж гэр юм бэ вэ? Энийг мадар өгөх явах те. Энийг өөр яг цоглоо. Харагтай байхгүй юм чи хамаагүй гэж. За Кётока Заварс юм хийх гээл энэ да. Хекстэй болцсон. За 23 урдаас нь орж ирж байгаа да. Нэг зөхиод амтсаа алга болчлоо. Ямар хурд юм бэ? Зөгчөг хооронд л алга болчлоо шүү дээ. YouTube линк өгнө. ABC Sports-гээ хайгаад гарч ирнэ. Тийм байна. Линкэн гаргах гэж тайлбарт өгч байна. Гэтэ тайлбарт нь орцсон л тоо бро. Эхний линкэнгийг гаргацсан байсан. Зүгээр давхартчлаа. Батраны лим хийсэн л гэсэн үг л дээ. За энэ ч тормтор авсаа. Соло дээр шаардна унчлаа. За бороо унгаах боломжтой болоод ирсэн. Хуучин агнимных нь эффект нэх юм уу? Хай. XS Nova. Хай. За Оли дахиад нэг айтем хэрэгтэй байгаад Оли энэ гейминг каридыг гэвэл линкэнтэй энийг мороод ирэхээр яаж чадахгүй байгаа даа шүү. За энд нэг Гритинг лотус байгаа жавц дээр. Дахиад Медусад дарж өгөх боломж байгаад байна. Борооныхын эффект нь ер нь бол зүгээр л тэрэн дээр нь чи зогсвол одоо багийнхан чинь зогсвол цус нь хөгдөн. Айлын зогсох юм бол цус нь хасагдана нэг тиймэрхүү л эффекттэй. За 5000 нэтворт ийлөө. Дүүмтэй, Энигматай, багийн эсрэг, Медусатай баг. За яг юу ер нь бол боломжийн лээ. За гутлаад ороо хийцэн, эйжтэй, араас нь бикип явах гэж байгаа. За линкнүүд нь уншаал байдаг. За блутрай тавьсан ч тоохгүй зохиол байна. Midnight Fuse тавьсан хамаа авахгүй. Энэ бол HP-ийн хэмжээгээр дэмэжлдэг учраас Медуса гэдэг батарт ер нь бол нэг нөлөө авахгүй. За импиг нь мантагаар доошлох гэсэн орлоо. Прест атакыг аав хэд оруулж байгаа. Дүүмцсэн. Дүүмийг нь авсан гэсэн үгүй. Ийрт авсан юм байна. За лаас орж ирсэн. Рамзесыг унагаагаад өгсөн. Пүүх! Ямар гоё лаасаа вэ? Дээрээс нь тэгээд бүр стомп ороод ирж байгаа юм байна. Нөө дүүмээс авсан скил эргэлжлээ. Оли. За Fortus-энд Blast. Түрдээ дисармж байгаа. За 23. Зохиод дуусчих боломж байна да. Нэгтлэг нэг боломж. Кётока ардаас нь орж ирэх гэдэг нь яах гэдэг. За рейнжтиг навсан, милег навсан. Гараад явсаа. Рамзесээ хөдөрсөө. За тэгэд Депо Витра хийлгээд тоглолтоо үтсээгээрэй guys. Нэрээ 1x-ээр тоглолдог хүмүүс нь ер нь бол мэдж байгаа те. Одоо ч гэсэн цэнгэлт таталтаа бол хийж байгаа.
Чатанд нь хариу өгөхгүй бол хилжихт болно. Стрим рүү бичингүүд би эндээс нь цааш нь хилээл өгчнө. За торнадо имп орж ирсэн 23. За энэ удаа бол манта байхгүй ч бас импэнд нь оногчлоо. Манага ер нь л бодохгүй бол хэцүү л байна да. 700 манатай, 600 манатай сан страйк орж ирж байна. Мантагаа дарсан, дээш нь гаргасан. Центаур ирж байгаа, бластер үлээсэн, брест атак орж ирсэн, диспелдэх боломж байхгүй. Танкра зогсоод байдаг. Атак яд шилжүүлэхгүй мүү? Ямар амар шир юм бэ? За ээж 20 секунд үлдсэн учраас хойш галахнаа. 9 пандагаас нэхэлт байгаа юм болоо. Манагийн нөхөж амжихаас өмнө уг нь үзүүлэх гэсэн чинь тип ичж байгаа юм байна 23. Бүр гэлимэр хүчлөө. Кётоко гарааг үүсэн. Алга болцсон байгаа даа. Кюг барих боломжтой. Хекстэй бариад авал кюг унгааж болно. Айста байгальд ярьж итл зууруулаад байдаг. Блинкер уншсаа. За орж шууд линкэн гаргаж чад хекст метеор унгаасан. Рафчер зоосон. Форс орж ирсэн. Өөрийгөө алаа ицсэн кю. Торнадо орж ирээд дууссан. Кётокогийн гил. За энэ бол ойлгомжтой байсан. Ардаас нь нэхэх нь. За Jabs. Доор. Энд чинь ямар зорилгоор явж байгаа вэ? Доотлын крипийг нь гаргаад хүн ирэх юм бол дүүлж заалаа гэдэг байна шүү дээ. Лэн гарах гэж нэг хүн ирэндээ гээл хамглаа зогсчлаа байх та. Тэгэх юм бол манчин дүүлэлт чинь. Тэнгүүд багаараа тий бич буурж ирээд шавар хаана нэстэй. Мэро одоо өөр дөр линкэнтэй олчвол одоо линкэн ч нөө хуучин шигэ байхаа болоод спамтай болчиход байгаа шүү дээ. 2 3 4-өөр нь өмсүүлчих болно. Араас нь танаа багийнхан ч чамд бүгдээрээ линкний өмсүүлж болно гэсэн үг шүү. За жаав. Нинжагаар төвс орж соолог дүүлцсэн. За, маш гоё дүүл. 550 голдыг авч байгаа. За тэнцээ варттай байна гэж пингэлж ийн үхэнгүүтээ. Ойлгомжтой штэ гэд багийнхан дэгжлэг авах та. Ладын цусны дээр байгаа гүгээд байгаа шар юм юу юм бла. Тэр ер нь бол агнимны шилд шүү. Агним авахар тийм болчдөг. Ер нь шилд гэдээ ойлгочихгүй дөө. Тэрийг дуусгаас өмнө агнима дартсан байжгаад одоо агнима дарангууд тэр чинь ингээд агним чи өөрөө дэмэжлэн шүү дээ чамайг. Тэгэхээр чамайг ер нь бол хамгаална гэсэн үг байхгүй юу? Тэгэл тэр дуусах юм бол чи бүр чин цусмас чи бүр амар. За яг өөрөө тоглохоор мэдэрдэм дөө. Яг мэдэгдэн. За агнимтай байх үедээ ямар байгаа, агнимгүй байх үедээ ямар байгаа. Ямар ч байсан хамгаалт гэдээ ойлгочих. Би гүйц тайлбарлаж болохгүй байгаа даа. За Jabs-ийн дүүлдэмээ 180 болцсон. За 23 дайтлоос оруулж ирсэн юм байна. За Kyoto-ко хүн хайгаад байгаа. Эсийг барьж авал барьж авъя гэдэг байгаа болоо та. Тэр доор баригдах гээд байна да. Харцаа. Оли цаана байгаа. Антрес гараад ирсэн. За баахан л смоктой нөхдүүд. За Антресийн үед бол соло смоктой байгаа. Нинжа гэртэй. За орж ирсэн, хекссэн, блэдмэл дарсан байсан. За дүүмиг оруулсан, лаас орж ирсэн, дүүмийг авцсан. За фейдбол орж ирсэн, дүүмдсэн үү? Дүүмдсэн Оли баталгаа дэмээсэн фокус 2-ыг зааж байгаа юм байна бүр. Пүүх! Тим амар дургу юм уу? Тим дургу юм уу Kyoto-кад? За соло хүртэл унгаагаад амжицсан байгаа. За Flamerick-ээс Antres ороход хэцүүхэл байгаад шаклдаж үтсэн Rapture Mikoto дээр зоосон Flamerick Blue Trite зоосон ч гэсэн тэгээд амжилтгүй юм байна. Сайзлах боломж байхгүй. Rapture дууслаа бол тэгэл эргээд орчиж болно. За Tornado орж үтсэн гэлимэн өмсүүлсэн Magic Resistance-тэй Сайзлах тавьсан амжилтгүй. За Kyoto-ка buyback хийсэн учраас одоо үхэх юм бол dieback болно. Рошо 20 секундын дараа төрнө. Өдрийн цагаар. Яг одоо бүх зүйл талааны талд ажиллаж байна. Дүүм байхгүй. Антрес дүүмээ хэргэлцсэн. Тэ нэр амар дургу байгаа сте. Тэр тэргүй дүүмдгээс өмнө үхсэн байсан шүү дээ. Хэдий соологийн үлтээ орж ирсэн ч гэсэн хангалттай их дэмэж орсон байсан. Kyoto-кад. Тэгсэн чинь дүүмээ хийгээд яг баталгаатай болгож байгаа. Тэр нь бол нөгөө нэг соологийн үлтээ орцсон байгаа учраас Inokor ч үхэхээс өмнө маш их скил хийчээ үхээд өгвөл бас хэцүү шүү дээ. Тэгэхээр дүүмдээ тэр чигт нь ингээд сайлтаа хайчиж байгаа байхгүй.
Тэгсэн чинь Микото очиод бүр фокус хоёр зоож моож байгаа байхгүй. Тийм амар дургуйч ах шиг. Фокус хоёр зоогод бүх юм батрааны мэж шít. За Агним аваад 23 төмс өгсөө. Mystic Snake нь хөлдөөдөг болж байгаа. 1 секунд хөлдөөнө. Шарда авангууд target skill өөр дөр нөх юм бол шууд өөдөөс нь Mystic Snake автоматар ойно. За Микотогийн хувьд бол Агнимтай учраас Виндран дараа гүйж байгаа харагдахгүй. Алга болчихно. Жемтэй бол харж болно. За Мирог харсан, Бики би дарсан, Линкен гаргасан. Дуэлэрээ Линкен гаргасан юм байна. Хайван салбарт өгөөгүй дээрсэн Black Hole ороод ирсэн. Яа, жавц. Хайван салбарт төрүүлж өгөх байсан шүү дээ. Өгсөнгүү сая. Дуэлэрээ Линкен гаргачих юм. Яа. Өмнө хайван салбарт өгс Линкен гаргаадсан чи сая яагаад гаргасангүй вэ? Ээлдээ. Ямар муухай харагдаж байна. Яа, за хайр юм. За яах вэ? Нэг бол байх. Энигма линкнээ саяхан авлаа гинэ. Яг өмнө тэгэл ардаас нөгөө линкэнтэй багт нь хайван салбарт өгвөл уг нь бол тэгэл болцтгол байсан да тий. Мэдээлгүй байсан гэдэг харин тийм л юм шиг байна. Тэрэн дээрээс л олчих шиг боллоо. Гайг бах уу. Сая тэгээ өөрөө харчаад дарж үзээгүй мах та. Төрүүлж харсан штэ. Уг нь мань уу. Өөрөө харсан штэ. Төрүүлж map дээр хүн харагдангууд ингээл пад гэл дараад харцдаг да. Мэргэжлийн хүн бол угаасаа шууд хардаг да. Тэр ч яах вэ? Нэг алдаа бол байх штэ. За Q лаас одох гээд байгаа орж ирсэн. Оверлорд тийг лаас очлаа. За. Гой мисклик орж ирж ин дөө талаанаас 2 удаа 2 том өлтөйгээ мисклик хийжлээ. За лаас бол яах вэ? Гайгүй хурдан уншчих боломжтой. Гайгүй штэ. За нөгөө талаас жавц төрөөд ирж байгаа да. За гой. Зингл ааж. За 2-2 линк өмсүүлсэн. Өөр дөрөөч линкэнтэй. За орж ирсэн. Хайван салбарт өгөө зогсоо. Гээс дарагч манай алга равч зооцсон байгаа. Хөдөлгөд хэцүү байгаа дээр сайн стракт орно орж ирсэн. Метеор унгасан. Чиз өгсөн. Чизийг нийдүүлсэн. За 23 амьдсан. Эйдс бол унаагүй. Нэг удаа ямар тач. За Антрес ард нь Shadow Blade-тэй. Ninja гэртэй нөхөр. Map-ын дээр үргүүлдээл. Midnight Fools дахиж орж ирээд Рамзас тогсон. Агним асаац. Агнимын дуусцаа. Дууссан. Агнимынхын шилдний эффект дуусчлаа. Торнадо юм. 23. Арай айл урд байгаа нөө чиз байхгүй штэ. За Blast Attack өгөөсөөс Агнимтэй Рамзас орж ирээд зогсон. Q орж ирээд лаас отох гэж нэг үтсэн амжилтгүй болчих шиг боллоо доо. Боли гэж бодсон юм болов. За гараад ирэнгүүт шууд дүүэлтцэн. Тэр цаана дүүэлдэ барьсан. Infinite Doom-ыг ард Оди дээр хийж байгаа маань за Гэзиг даарсан байсан. Антрес хөлдөөд өгөхөд өгсөн. Содагийн хувьд бол ультига энийг мадар хийсэн байсан. Энигмагийн хувьд бол амьдсан Mystic Snake-ээр Рамзасыг хөлдөөсөн. Hexтэй үзсэн Kyoto-г 2 удаа метеор амир унсан. Ласо орж ирсэн. 23 өгөхөд өгсөн. Доош нь Force-то чирсэн Рамзасыг. Рамзас одоо дунд нь жиргэх юм байна да. Цаанаас нь Рамзас Микотог болох уу? За Микотог бүр гүүгээд гараа явчихж байгаа юм байна. Ой, хайчваа. Юу болоод наа? Гууд алга болж шít. Яа. Дүэлэг гэхдээ соло дээр тиймэр байна да. Ард яж л Оли дүүмдүүлчих юм аа. Once you smell blood in the water, there is no stopping it. That is a team fight that 9Pandas won without the black hole doing anything for you. This is the part that is super scary now because the За Рамзес, Butterfly-тай, Mjolnir-тай, Pented Sword. Хайван салбарт BKB юу ч гинөө. Аимшигтай олон юм авцсан байгаа даа. За Агнимынхын шилд бол 1540 HP хэрэг өгсөн байгаа даа одоогоор. Рамзес. Битгүнтэй.
the Энэ ship. ойлголт. I don't want to call anybody out. Жижиг дээр хэлж байгаа юм. Эхний гейм авсан мó? Битгүн. Гейм дээр алдсан. Эхний гейм битгүн авсан. Аа тэгэнгүүт нь жижигцэн. Тэгээд сүүлд нь тэгээд загнасан юм дээр жижиг шахаж. Was that enough time for Kiyotaka to get his refresher? Death for jabs when he went on the Enigma top. Yeah. Анхны удаа танахаар депо идэхээр бол шууд чгүүнэ. Шууд бичээд үз. Яг тэгж ирний үнэлэх гэж сүртэй ярихгүй. Айгу. Манай байнгын үзэгч мөн л бол бичээл үз. Бараг л таньдаа гэдэг шиг. One X Tokyo гэ байгаа штэ тий. Тийшээ бичгтэл ирнэ мэдэгдэн дээ. За 3 дахь ошооны бараа харгал юм байна да хэдүүлээ. 2 минут 20 секундын дараа төрөх боломжтой байгаа даа. Одоогийн байдлаар. Хэр удаан сунгахыг хэлж мэдэхгүй байна. За 5 баатарын смог талаарнаас явсан да. За зайтай завсартай байгаа дээрээ лайка дарахаа мартав. Facebook-ийн хитэн шеэрээ хийхээ мартав. Шеэрлдэг хүмүүс маань. YouTube-ийг subscribe хийсэн үгүйгээ шалгаарай. За тэгээд нэг завтай зайтай бол хідэн үзэж байгаа энэ комментэн дээр нэг бичээд надад хэлгээд өгөхийг бодоорой. Би харах боломж алгаа гэж. За Q дараагийн айтем BKB юм байна. Бүр Windwalker-тэй юм байна. Luck бол хийлгсэн хүнээ Windwalker-ч боломж байгаа л юм байна да. Эсвэл өөрөө оронгуудаа бас гарч болох юм байна те. Rubik Black бол дан гинэ. YouTube 288. Окей. Дунд ажмал байгаа юм байна. За урж Santres-ийг ласт оцоо. BKB дараа дамт Santres. За Fox 2 зооцсон багада TP out хийж яхад дөвөлдөө зогсоосон. За тийм ч амархан гарахгүй шүү гэж байгаа. За Jabs үед бол 25 үрдсэн байгаа. За нэлээд гоё болцсон юм байна. За газраас Jam-ыг болоод авсан Oli. За 90 секунд дүүн байхгүй. Buyback байхгүй, dieback болсон. Дүүмийн хувьд. Facebook-ийн маань итвэх байна уу? Facebook ер нь hello. Facebook-ийн эсвэл чат надад харагдахгүй юм лөө. За Oli дээр нэг дараад Oli Black Hole-тэй гэдэг юм. Нэр юм уу? Facebook харагдаж штэ. За лаасо дахиад нэг хийх гэж үтсэ. Амжилтгүй угаасаа байхгүй. Тэг линкэн дээр нь хийчих шиг болох юм. За сая стак олжсэн, пресс датаг өгсөн. Хай. Элэл гэж байгаа юм уу те. За ойлголоо ш. За Midnight Boost орж ирсэн. Malphison дээр Mystic Snake шууд өөдөөс нь ойж байгаа. За голыг нь авсан. 2 талыг нь цөмлөд амжсан. 23. Талооныхон. За Smoke дарч чинь. 9 Panda. Misklik үгүй ээ. Соолога арт нь өөрийгөө биеийг харуулахгүй гэж байгаа юм байна. Уучлаарай Dota сайн мэддэггүй маа 3 рошаа аавна гэхээр дор 2 тоглолт хэдэн минут болно гэсэн үг. Ер нь Dota нэг 45 орчим 40-оос дээшээ байх хэвээр. Драфтаас хамаарат Early-гийн амар том strong draft-тай бол гайгүй. Ер нь 40-оос дээшээ байж 3 рошоо байдаг дөө. Late game гарна л гэж ойлгохгүй дөө 2.5 авар гэвэл. 9 Panda одоо late. 9 Panda late амар ч гэсэн талоон ч гэсэн амар штэ. Ганц 9 Panda биш, талоон ч гэсэн амар пиктэй. Арда бүхэл бүтэн Rubik-тэй. Шүү дээ. Яг одоо энэ драфтын хэсэг бол. Black Hole дуусчлаа гинэ. Oli дэсэн Black Hole. За Q, Lane хүн гаргах юм бол гарч шүүрчих гээл хажууд нь хараал. Талаархын ихтэй яг линкнүүдийн эсрэг айгүй хэцүү байгаа даа тий. Хамаг скил нь ядж итл таргет скил болохоор линкээ онцол тэгээд айгүй төвхтэй болох гэдэг юм л да. Ласо, Duel, Focus 2 гэдэг яг том 3 скил нь гуруула линкэн дээр ажилладаг. За Рошоо ороо зөксөө. Соло шаарда тавьсан байгаа даа доор нь. Бороог оруулаад. Яа. Унлаа. 3 Рошоо унлаа. Оролт байхгүй юу? За орж ирсэн. Jabs дүүэлсэн Ramses дээр Black Hole орж ирсэн 2 баатар дээр амжилтсан Tornado Mikoto double damage-тэй Focus 2 зоосон. Ард нь дүү Meteor Hammer зэрэгцээд унсан Blast орж ирээд Jabs-ыг унгаасан. За шууд buyback хийж байгаа маань дахин нэг удаа Black Hole Miro-гоос орж ирсэн 23-ыг татсан 23 BK битээ шүү дээ асуудал байхгүй. Oli унсан байгаа Infinite Malphite орж ирсэн 23 яг дунд нь зохилцоодаг Ramses-ыг арай л марахгүй байгаа даа. Ramses үхээ төрсөн. Age-тэй байсан. TP out-ыг зогсон Jabs дүүл өнө. Байхгүй юм байна. За нүдээ ханаад гаргаж байгаа юм байна. Antres-ыг хөөх боломжтой.
Ээлдээ дахиад тип бичлээ. За ингээд бүгд BKB дарж байгаа түвбэ. Тип бицээ. За Жавзинд орж Рамзесыг өгөн дүүэлдээ өстэй. Дүүэлдсэн. Газар ээжс байсан. Дүүэл дуусаад ээжсийг нь Рамзес авцсан юм шүү дээ. Яа. Яа. За стил гайгүй баг. За энэ ч лаас утсан байсан. Сооло хүнээс сэрэнгүүтэн дээрээс нь дүүэлдээ зогссон. Шаклдж үтсэн фокус ой зооцсон байгаа. Ард нь Windwalker юу үлдсэн байгаа Рамзесыг холдуулсан. Ойртуулахгүйгээд 23 BKB-г дарчлаа. Борон дээр нь гүйлдээд энэ guys. Шаклдж үтсэн Рамзесыг зогсоосон мега крипээ зохиё гэж байгаа юм байна. Дайвлага болиё гэсэн. За өгсөн хоёр бат нь хоёулаа байбек байхгүйгээ хилчээ гэсэн чи энийг ма байбектэй байсан юм байна. За имп тавьсан. Шарттай учраас аргашаага сорж байгаа. Импний хувьд Fortus and Fox 2 Mikota зооцсон. Рамзес өгөх боломжтой. Торнадо байсан. Чисийг дарсан. За дээрээс мөр дүүэлдээд өгсөн. Баталгаатай имиж өгсөн. Жавцын маш гоё дүүэл орж ирсэн. 31-17. За байбектэй юу? Байбектэй Антрес. Рамзес. Антресийн хувьд 5 секундын дараа байбек нь уншиж явах хэвээр. За хэкстэж үтсэн. Лаас орж ирсэн Q-гаас. За хамгийн хэрэгтэй отрыг авчихсан. Соло гэхдээ Iron Disc бафалж байгаа юм байна. Уншуулцаа. Рамзес байбекийг буугаад ирсэн. Windwalker дараа доошоо бууж байгаа Q-гийн хувьд ямар гоё тоглолт вэ? BKB-гийн даруулчлаа. Гараад явчлаа. Хоёр байбекийн даруулаа BKB-гийн даруулчаа гараа явсан. Маш гоё тоглолт. Яа. Хатанч гэсэн байбек байхгүй. Байбектэй хоёр лотер байгаа юм шүү дээ. VR Rubik нөгөө гурав нь бай байхгүй. Өгөх юм бол дайбек болох юм шүү дээ. За Java-ийн үед бол refresh оруулж ирнэ гинэ. 2 BKB, 2 дүүэл, агни мэдсэн. За хэнийг ч дүүэлдүүлж эхэллээ юм байна. Юу баг агни шүүрмэр юм шүү дээ. 5 минийг нь black болдод гоё дүүн байна уу гинэ. Ямар шаналтай юм ярьж байна сүүр. 4 range батрыг яаж 5-ыг нь black hole хийх юм бэ? Амар хэцүү шүү дээ. 5-аас 4 салаа зогсож шүү дээ. Доор хаяж нэг 3 баатар л гэвэл арай гайгүй юм шүү дээ. 5-ны black hole нэгд ч одоо ямар RP гэж байгаа black hole хийж байгаа шүү дээ. YouTube ABC Sports. Description дээр нь байгаа линк нь. Би энэ үгийг хэлцэслэх байгаа юм да. Description. Амар сонир үг. За Рамзес. Унаад өгвөл дайбек болно. Готлгүй батар гүйж байгаа. Дахиад өгөхөд өгсөн. Бааштай дахиад байсан сая. За ард байгаа гэдэг мэдээлэл авцаа. 9 банда. За айл талаасаа өгөж болохгүй тоглолт хийгээд байна да. Тэгсэн мөртлөө маш зөрөгтэй байгаа даа. Хоёр илүү шинчээ ирээд виш авах гээд үдсэн. Өндөрлөгийн вардыг зооцсон. Оли. Q доор нь нинжа гэртэй юу тийм. Смок дарцсан. Соло смок. Талонд нинжа гэртэй 2 хүн байгаа юм байна. 9 пандад 1 хүн. Тэр нь бол Антрес. Антресийн дүү мөгөөсө зовлон юм аа. За бонтер үүний шүүрсэ. Хексэ. Прест атак өгөөс ирээцэ. Free BKB шүү дээ. Тэгэхгүй талооны тоглолт гэхдээ харамсалтай яаж талоон топ 3-т үлдчихээсээ дээ нутаг ус мэн гинэ. Топ 3-т үлдчих хоо. Гэтэ энэ ч хараас гейминг байгаа шүү дээ нэрээ. Амар асуудалтай. За ороод ирэнгүүт нь лаас одох гээд үдсэн чи соло билигтэй гараа авчлаа. Дахиад прест атак орж ирсэн. Вардыг диварт хийсэн. За ганц өндөрлөгийн вардан дээр ч алаан болох нь дээ. Гэрлүү нь явуулахгүй байгаа даа талооныхоо. Гэрлүү нь явуулахгүй замд нь хашаа зогссон. За TP чархаас сонголт байхгүй. Тэгэхгүй бол төв рүү хамаг крип орох гээд байгаа. За орж ирсэн. Лаас оцсон. Шууд хүнээс ирээдсэн. Рамзес бас BKB-г дарцсан. Талааныхоо одоо болох хэвээр. Нэг сологийн үлдээ байхгүй. Хоёрт Рамзесийн BKB байхгүй. Жохон болчул их зүгээр байгаа даа. 9 банда ардуурн тойролт байна. Одоо дахиад нэг гэрээсээ гарах гэж үзүүл яад юм л доо. Маргааш сүүлийн өдөр шүү. Өнөөдөр upper bracket-ийн final нь lower bracket-ийн 2 best of 3-тай. Маргааш grand final
lower bracket final гээд дахиад 2 тоглолт. Тэгээд дуусж байгаа Riyadh. За Микото одоо Fox Fire хийсэн баатар болц. Зоолтой алнаа л гэсэн байгаа юм байна. За харъя. Юу болох вэ? За араас нь линк өгөөд Микотог дахиад Fox 2-ыг нь Miller Axe-тэй нь хийх гээд байгаа юм болоо да. Тэгж л хараад байна да. За бид нарт бол Andres-ийн office screen-ийг өгж байгаа. Andres-ийн хувьд бол ард том гурвалжин дээр очсон байгаа. Blast түлээсэн. За бүр Gillipin дарсан. Rapture орж ирсэн. Баахан линкэн. Би баахан линк араас нь. Rapture-саа ихтэй хийгээгүй юм байна. Догсон юм. Одоо ч 2 удаа Rapture зоож байгаа үстэй. Нэг биш 2. За Микото дахиад нэг ороо зангахад Miller Axe нь ундаа. Gillipin Andres ардаас нь орж ирэх гээд байна. Орж ирэх гээд байна. Оли мэдээд байна. Gillimer дарчлаа. Miros төхөөд байна. Олиг харж байгаа сая. За тэр ард Микото зуурлцсан байгаа. Хүний авралт байхгүй юу? Shackle орж ирсэн. За Q дээгүр дагуур гүйлдээл. Ард нь төвийн зөхиод байгаа штэ. Тэр дүрийг нь төмсгийн зулгаах гээд байгаа штэ. За Микото орж ирж байгаад Miller Axe-ыг аваад Mega Crypt дуургасан. За 9 Panda одоо л үзэхгүй бол яг цаг хугацаа бүх зүйл талааны талд ажиллаж эхлэх ёстой. Хөөе, Jabs. Холдооч. Йой! Хексчлээ. Тэрс метеор амир. Асуудал байхгүй сте. Байхгүй штэ. Биг дарсан. 9 Panda бол одоо л үзүүл үзье гэж байгаа. За яг чаа дүүэлт гэж үтсэн. Ласог нь Andres-ийг гээд өндөрлөг дээр гацаацсан. Andres-ийг өндөрлөг дээр гацаацсан. За билэгдээ доошоо буусан. Солор орчихсон. Windwalker дараад холдсон. Ramses дуруулаад Mir орсон. Хоосон Black Hole. Йой, Black Hole-ыг авцсан. Йой! Йоо за Оли иргэд орох хэвээр Shackle-сан Fox 2 орж ирсэн. Тэр хад нь Ramses унаад өгсөн. Miros унж байгаа. Kyotoka унж байгаа. Энэ тоглолт дуусч. Яа. Хаваасан Black Hole. Юун 5 баатар Black Hole мол. Тим юм байдгүй маа хонгор минь гэж юм да. За одоо энэ удаа Black Hole хийсэн. Хүнээ Windwalker хийчлээ. Гаднаас нь Priest атак өгчлөө. Mikoto баг амьдраад байна хөөе. Гарааг үчлээ. Гараад гүцэн. Сааг болсон л гэж орж ирж байна да. Lemrik, Fortosend, 9 Panda гэрлэг хашигдсан. Төв рүү нь буцаага Black Hole хийсэн Олигоос 2 батрын Black Hole. За тэгэнгүүт нь гадаас нь дүүмдж байгаа. Andres банцны үрэндээ шууд орж ирээд өгөхөд гсэн. Priest attack орж ирээд Mikotогийн ихтэй дэмэжэн дээр дуусч байгаа юм. За эхнийг амин дээр 23 арилсан. Йоо. Арайд босч ирсэнгүү сая. Яа. Тэo. Айн тийм гэж юм те. Йоо. За амар тоглолт үзлээ. За тэгээд эхний тоглолтын дээр сум яваад авсан хүмүүс маань маталтай хийлгэрээ guys. Цэнэглэлт таталт бол стил хийсэвэр байгаа. За тэгээ гарахаас өмнө бас лайк гэдэг хамаартаа subscribe хийс үгүйгээ бас шалгана эз. За нэг тиймэрхүү. За тэгээ хэдүүл хоёр дахь тоглолтыг хүлээхэндээ. Йоо. За тэгээ хэдүүл хоёр дахь тоглолтын драфтыг хүлээнэ. За 23 босоод гүйсэн бол тэгээ бас солиот шүү дээ. За яг матч винер хийчээд л босч гүйх л ах л та. Beaten Talon in an official match. They are currently 0-5 against this team. You have to win 2 games in a row to be able to stop yourself from getting eliminated here at the Riyadh Masters. It's going to be a tough series for 9 Pandas. We'll see whether or not they can bounce back. That was a really, really great game by Talon. I mean, I am just so happy to see them in this form after their last series. We were all so concerned about what it would look like, but your concerns are for naught. That was just beautifully executed by them.
I thought the laning stage went incredibly well for Mikoto on that Wind Ranger. He really put a beating to Kiyotaka's Invoker, who of course came back through, you know, beautiful plays and beautiful farming, but I love that the Talon supports placed their focus on ganking mid and securing Medusa's lane, and it really showed. Yeah, absolutely. I mean, the draft from Nine Pandas, I'll give them a little bit of credit. Like, that looked unplayable past like 30 minutes. Like, once Medusa gets to this critical mass, I thought she was never going to drop. But Seb mentioned the late game prowess of the Invoker in that matchup, and they managed to bring 23 Savage down, like, despite all odds, and like fights like this that are absolutely chaotic and could go either way. Like, we got a good show, even though it felt like Talon did have, like, they were dictating the pace of the game the entire way through. Yeah, they were. I mean, it was a really good Medusa pick, very problematic for Nine Pandas to deal with, and I think all things considered, Medusa did hit the timings that she wanted to. She got first, second Aegis. I think it's, you know, obviously Talon played a really, really good game, and they were the better team this game, but I want to give credits also to Nine Pandas for holding the game for as long as they did. It's really difficult when you're playing an unfavorable draft and you don't really have the momentum of the game going for you. Medusa has the perfect game, uncontested, gets everything she wants from the map in a perfect Medusa game, and they made it look competitive towards the end. Андра аваагүй оврууд л авсан байх хэвээр доо. Энд биш үү 35-18 гэдэг чинь 50 53 кг. 53 кг хийсэн биш нийт. Цаг харин хит үрснийг нь харсангүй. Дөрөөш хит байсан юм байна та. А тийштэй те 3 рошоо унаад бүр 50 гараад 60 баг гарсан уу үгүй юу? Тэ амар удаа ер нь оврууд бүгд авсан. Рошоо хүртэл 3 рошоо унсан. 3 рошоо унлуу. Сүүлийн рошоныг авлаа. Аа тийштэй 3 дахь рошонд 2 black hole хийсэн шүү дээ. Тэгээ 2 black hole. Аа тийм. Андра алдснаа татооны вин аваад зүгээр яг байранд агшаас юу гэсэн чи. Талаа вин гэж ороод андра гэж орсон чинь нэг нь аваад нэг нь алдаад яг хэвэндээ гэсэн. Би чилээх хэлэнгүүт чи ингэ шээс. Гэшээс одоо ингээ бүр матч винер дээр мap 2 дээр бас гэж. Энэ талтай юу? Энэ талтай юу? Наа чинь хэцүү дээ. Одоо дахиад бараг л энигма дүүм орж ирнэ дээ. Матч винер байна. Юу ч гэсэн хоёр нэр. Тэгээ хоёр дахь мапыг 9 панда авахын үед л авч магадгүй. Матч винер бол хэцүү байна. Ер нь 3 дахь тоглолтын дээр овер орох шиг сайхан байдаг юм дөө. Тэгээд хараад чилийгээл баг. 350-аад овер шаач. That was also the fight that got the megas, got Talon megas in the end. Энд бид нэр хизээ явах юм болоо. From that point onward it was desperate. Хизээ хамаагүй юм те. Тэгвэл угаасаа энэ Riyadh дуусаад энэ хуримч очичвал тэгэл явах юм байна даа. Like Mikoto made to focus fire the racks, like even on the side of Talon, like they were in a, I would call like a stable draft, stable situation. But Nine Pandas, we all mentioned they were dragging out that game. I think so. And eventually, like Talon's like, we got to make some game-winning plays. We can't just coast our way through, even though we have the advantage the whole way. And when they do that kind of stuff in such a tense game, mentioning coming out of the series, we saw them in a few days ago. That's really cool to see. Yeah. Something that we see in Nine Pandas a lot is them on the dire side, and there was a point that you made at the start of the series that they prioritized that. Энд дээгүүр чи харахгүй, энэ дээгүүр баг. Энд ч нэг холбоотой USB, тэнд ч нэг бай. Битүүл USB дөө, энэ тэнд. Many teams usually prefer first pick or second pick. These guys prefer dire, and there's a big reason why. So I'm gonna break this down a little bit. Try to be quick and brief. Most teams, this is big insight in the sense that most teams don't even discuss this. So I'll help you understand it. If you look at the map here and you look at the Radiant tier 1 mid, you can see the uphill to the right that the dire can invade. It makes it extremely difficult for defenders to defend this tower just because they have an uphill advantage. They're in the fog, and you're literally in range of getting spells casted at you when you're defending the tower. And as it turns, the map is not symmetrical at all. Because if you look at what happens on the other side of the river, which is the dire tier 1 tower, you can see how the ground is completely different. There is no uphill to attack from.
there's a lot of tree lines, as we're seeing here, where the defenders can hide and juke and get ready to defend that tower. So that tower is much easier to defend than the Radiant one in a team fight situation. And now, if you look at Nine Pandas, they're the team that is known for the Lycans, the Enigmas, the very heavy pressure heroes from the offlane that can attack basically from that jungle because they've taken that jungle and made it theirs. And when the Radiant team, which is Aster in that case, is trying to defend the tower, you can see how the angle is really difficult to maneuver, as they have the uphill advantage and they're ready to, kind of dive you without taking any risk really. And this is what Nine Pandas sees in Dire that they really enjoy, and we can just see how it's going to play out. For instance, trying to defend this tower, what happens then is they get that sick angle, Sumail's trying to defend the tower, they get the lift, they get the Sven stun, and honestly, it's almost impossible to deal with that as Radiant. You just have to let it go or take a fight that is highly unfavorable. And in a lot of their games, Nine Pandas, they like to pace on the enemies. They have these Lycans, as I mentioned, Visages and Broods, where they want to take early map advantage. It's nighttime also, the best time to attack, and therefore this mid tower is going to lead to Ancient for them. In a game like this, they're going to be able to contest Deuce's Ancients after the mid tower falls, and that's only after the mid tower falls. So that's one of the reasons. There are others, but one of the reasons why Nine Pandas prioritizes Dire over Radiant, basically. Other reason could be, for instance, that when they're strong and after they have, achieved that advantage, Roshan is going to spawn on Dire on 15 minutes. And that is also the same timing, the second nighttime, where they got tower advantages, gold advantage, and they're gonna go take Rosh. So that's really how they get their pace up, and that also explains why almost 90% of their games here in Riyadh are on Dire. Yeah, it's been a good success for them. Although obviously this game that we just witnessed, they were on Dire, they had the comfort on that side, but not the win. So they need to reset and think about what they're gonna do in game number 2. And we're gonna reset a little bit as we go over to Jenkins, see what he's up to. Hello, ladies and gentlemen. I'm here in the venue with some fans of Nine Pandas, and we're going to play good cop, bad cop, and neutral cop because we had 3 guys. So you're going to be a neutral one. Which one of you guys is going to be the good cop or the bad cop? I might be the good one. You're going to be the good one? You're the bad one. I'm going to go bad, right? And I should definitely explain what that means because I didn't. We're going to motivate Nine Pandas to win the next game by either flaming them or motivating them, or I don't know, whatever you're going to do. So you go first. You're the good cop. What do you say to Nine Pandas to win game 2? I still think that Nine Pandas have a really good game ahead of them. It's not that Talon won, it's you are the ones who lost because you failed, but I'm sure you can do much better. You had good moments, and I'm sure that you're going to have much better ones in the next game. Go Nine Pandas! Nice, beautiful stuff, very good. Dota players, but they don't do this. They don't respond well to it. We obviously got to have the negative guy. Let's hear it. Negative. Yep. Well, family show, but basically. За сони юу үзэх нь. За гоё ойр зургийг хавч ярих юмнууд байна уу? That's right. That's true, man. Unnecessary deaths in the beginning. Stick up, like play together. It's the common game. Right? Pub mentality, ladies and gentlemen. It's always about that hindsight. And now for the neutral guy. Nine Pandas, let's go physical. Yeah. Окей, тэ самаас асцсан байгаа юм шүү дээ. Physical damage, but side minus. Okay, that was very neutral. That was actually very neutral. Very generic Dota stuff. And speaking of generic Dota stuff, we're going to talk about very not generic stuff. Back to you at the panel. Jenkins, we talk about way more than just neutral things. We have a lot of things to say about these 2 teams that are sometimes just straight hard truth. Where we already said earlier today, Talon is coming in as the favorite. Nine Pandas, they are coming in as the underdog, and they were just schooled in that first game. We're going to find out if they can reset and come back stronger in game 2, because they definitely did show us some good Dota 2. And thinking about that game 2, and thinking about what you just said, why would you, as Talon, not just say, you know what, we'll play Dire, take you out of your comfort zone? I think if they have the өөр сүлжээтэй ярих ямар шаардлага байна. What actually matters in these like tier 1 matchups is what you actually want rather than what they do, right? So if talent they in your own mind that you can beat them, and what do you want to beat them with? Нэрэл тэрнээс урт нэр гарч ирэхгүй те. Ийг задгаад байна гэсэн. I think it's usually a mindset to think too much about the opponent
and try to It's a counter rough them. chew, And isn't then it? you're like, what was our plan already, guys? It's like, I don't know, but they didn't get what they wanted. But that's not gonna win you a good game. Like, you can prevent them from winning it for as long as you can, but if you don't have your own plan, you know, at the end of the day, you gotta win it. And Тэгээ сүүлийн үед бол гэтээ ер нь позишн солио гэж бодож байгаа тийм. Морфоос хэвсэндээ юу ийдэг хэвчээ байгаа гэж. Anything, they should just understand what's coming and play around it. Yeah, I think Nine Pandas got a lot to think about, but I also think, Brian, that Talon got something to think about because they did win, yes, but it wasn't super clean. I mean, like at the end of the day, you also have to give respect to your opponent. Like they have to assume themselves as the favorite, as I've mentioned, be confident in their game plan. But they also know, like, they're in the top 6 right now. This is where you're playing against world-class teams, and they're not going to go down easy. And none of these teams have. Like, we've been seeing crazy long games. Everybody's made to work for it. And what I love about Talon over the course of this season is that they have been consistently a late game team, but the way they get there is much cleaner, much more gradual and methodical, to the point where it feels like there's no like hiccups in the plan. There's no like, you know, ups and downs. It's just straight like gradual to the victory. And when I watch their itemization, it's just a pleasure to watch. Speaking of something that is a pleasure to watch, the draft, always a pleasure to watch, as it is it's a nice back and forth dance, and we're moments away from game number 2 between Nine Pandas and Talon. So of course, lower bracket winner will move away from the top 6 and into the top 4, and that is an extra $400,000 on the line here. Of course, moving from 800K to $1.2 million in prize pool here at Riyadh Masters. So the pressure is definitely on Talon. Taking that first game, they are looking to strategize into taking game number 2 as well for 2-0. But we've seen these matches, Effie. We've seen time and time again. All these games go to distance. They do, and you can never count out your opponent, especially at this stage of the game. And honestly, I feel like Nine Pandas were very impressive in that game, even though they lost, because that Medusa was just absolutely perfect. And maybe that was the oversight, that they thought they could let it through and beat it, or maybe they even forgot about it. But in spite of having the perfect pick on the side of their enemy carry, they still managed to make the game last 60 minutes. So they are still feeling pretty good about themselves, and I think they just need to reconsider some of their drafting choices. I can assure you that actually for Nine Pandas, Ramses is clicking the buttons. Like, he's the one at the end of the day clicking the heroes. And when you're a Bloodseeker player, you let the Medusa through, you 100% forgot about it. There is no Bloodseeker player in the world that will tell you, oh, nice, a Medusa, I love this match. That's all right. Yeah, I rupture him, I run in, I do 0 damage, I run away. He's like, full health the entire fight, that's fine. Yeah, that doesn't work. He even bought Halberd, which was an amazing item. I think he went like Maelstrom into Halberd versus Medusa versus Wind Ranger, great value. It just didn't matter. But I think the first phase was really good for Nine Pandas in the last draft. You know, we talked about them getting the Ire, and Talon got second pick, which enabled the Medusa 18 pick, right? That's why this pick is so strong, is you see 4 heroes and you're like, yep, we're gonna pick Medusa. And I think Nine Pandas, they just messed up the second phase, honestly. They in the second phase, they banned the Naga, which would have been a really good hero for Talon against Enigma and Doom. They banned the Silencer, which enabled Invoker. At the end of the day, it was also a very good ban. Enabled Enigma, obviously, Global versus Black Hole, and also could have enabled an Ember pick. That was something they could have been looking at. There was one ban, though, in the second phase that they did that ruined everything, in my opinion, is the ET ban. I think the ET ban was very casual. They ended up playing versus a Rubik, so... За хоёрт тоглолтын драфт эхэлж байна да. За амьд хүн байна уу? Хүн байна уу? Hello. Мек нэг хэдэн минут таасан чи хүмүүс алга болчихоо. За Nine Panda. Нөгөө идэ хийх үү яах вэ? Дахиад дүүм авах уу? Дахиад Enigma-га авах уу? Тгийг ивэл Rubik-ийг бандах хэрэгтэй байгаа байдаг. Тэгвэл Rubik-ээс нь бол гараас нь гарахгүй юм билээ дээ. Ялангуяа дүүм бол гарахгүй юм билээ. За талаан бол угаасаа стил Бруда бандаад эхэлж байгаа. Эхний сонголтыг гэтээ талаа өөрсдөө их юм байна штэ. За Nine Panda-гаас бол Batrider гаргаж байгаа юм байна. За Q-гийн батыг өгөхгүй гинэ. За баяна хай. Орой минь 7 болж байна шүү дээ. За талаа. 2 дахь бан. За ямар ч тач нэг хожил авцсан байгаа. 2 тэгдэхүү эсвэл Nine Panda-д нэг цуврал өгөөд цувралын ярцаа нэг болоод 3 дахь тоглолтыг үзэх үйдүүлээ. Харцгаая. Тэгээд Doom-ыг нь гаргах ёстой юм шиг санагдаад байгаа да надаа ягаад ч юм. Doom нь бүр Nine Panda-д яг л гоё зохиод байгаа шүү.
4 рүү тоглоно. Офлайн руу явчихна, сефлен руу явчихна. Бүр дүүмээ хаашаа бол хаашаа шийдэж байгаа. Бүр голын зам дээр бүр depressed kid буюу Kyoto-ка ч гэсэн авч байгаа шүү. За андаа гаргаж байгаа маань талаа. За стинг төрлийн баатар авах нь. За 9 бандаас бол Snapfire гаргасан. Өмнөхдөр чинь Батын оронд юу байлаа? Snapfire тамд юу гаргачлаа? 2 өдөр яваа шартуу гинэ. Үгүй. Эхний өдөр нь шаардсан. 2 дахь өдөр нь ирээд суугаад нэг тоглолт суучаад тэгэл явсан шүү дээ. За драфтн дээр орж ирэх сонголт Snapfire, Undying, Darkseer, Timber гэсэн баатрууд маш их авагдж байгаа л гэж орж ирж байна да. За талам тийштэй Storm Spirit байсан 8 банда нэрээ. Storm Snapfire гэж бандаадсан чи Batrider Snapfire гэ бандангууд нь талаанаас шууд Storm-ыг авчлаа. Үлдээвэл баг 9 банда өөрсдөө авал авъя гэж бодож ирсэн баха. За Mikoto Storm авсан да. За 9 бандагаас тэнгуүтэ өөдсөн шууд Sky дарчиж байгаа юм байна. Sky дарж байгаа юм бол Ember юм уу SC орж ирэх магадлал нэлээд өндөр болчихлоо. Эсвэл Enigma-га авч болж гин, Doom-аа авч болж гин. Наад гэхдээ Ember л гэж бодогдоод байна да. Ember Sky гэсэн комбо орж ирэх бах та. Storm нэлээд хэцүү болно да. Эсвэл зүгээр Doom Enigma-гийн хайлныг авах юм уу? Авахгүй бол тэгэл next band дээр банд шүү дээ. Талаарынхаа. Ялангуяа Doom-ыг нь бол бандж л тарах бах. За Doom-ыг авсан. I was wondering if they would just go back to their Doom because if you pick the Doom of the Sky, you're just giving up your Doom flex to the support, right? True, actually. Yeah. But I think that they just value it so much as a hero, what it provides them, and how they. За Doom авчлаа. За талуу яах вүлээ? Yeah, that does put it on 3. Could be 1 technically, but Погна. I haven't been a huge Котл. That is true. But Погна котлын айл нэг. Эсвэл Rubik авч болж байна. Шарттай Rubik бол Sky ультим дээрс хүнээс эвлчих болно. За Medusa оруулаад ирлээ. За шууд 2 core гаргаад ирсэн. За бандер дэдэг бол одоо Naga, Slark, PL эсвэл Faces Void хавцаа бандах боломжтой. Medusa авч байгаа юм чи. Бангууд ер нь ойлгомжтой баха. 9 бандагаас бол 3 support-ыг бандна. Rubik-ийг гаргана. Дээрээс нэмээд Silencer гарна. Тэгээд юу гарах лээ? Котл. Эсвэл Погна. Энэ хоёрын айлныг гарах хэрэгтэй. За Котлыг ямар тач гаргаж байгаа. Талаарнаас бол anti-mage гаргасан. It's just all about nailing the bans for both teams, and I would say it's even more important for talent. They need to make sure that the 4th pick from 9 Panda is just not gonna break the game wide open, like they've done when they were 2nd pick. Anti-mage. Forget about the potential Doom flex that Brian talked about because another hero to look at is Darkseer versus Medusa. За бусдууд нь хамаагүй гинэ. Kyoto-гийн Tinker гаргаа ичлээ. За ямар марзан бамбэ. Tinker-ийг нь бол өгөхгүй л гэж байна. Энэ батраас ч юм бол Kramata шоул гэж байна. F9 Panda хэр бол гинэ. Одоо бол яг одоогийнх төр бол хэцүү л харагдаж байна. Яг одоо бол. Ядаж ихний дөрвийг нь харж байгаа болъё л доо. Ихний дөрвөн сонголтыг. Тэхөө. Яг одоо бол Storm 6 үрчүүл өгөхгүй, Medusa ер нь бол өгөж өгөхгүй гээд. Одоогийн 2 core-ыг ална гэдэг хэцүү л харагдаж байна. За 9 Panda-гаас тайны гаргаж байгаа юм байна. Rubik гаргахгүй юу? Rubik орж ирвэл хэцүү биш үү? Sky Size Mice-ыг авчвал өөрсдөнд нь төвхтэй биш үү? За. Одоо ядаж Slark гаргамаар юм. Storm-тай Medusa-тай үжиж. Ядаж нэг удаа Slark ч юм уу эсвэл Network-ны баатар Alchemist-ийг ч юм уу гаргуул яадаг юм бол тоо.
Мэпос гаргаж болж л байна. Мэпо ороод ирвэл төвөгтэй л харагдаж байна. Талантанд л бандыг ивэл маш л олон баатар бандах хэрэгтэй байгаа тань да. За Javs-ийн командэр драфт хийж байгаа багаар очиж ярилцдаг. За Элдер Тайтан гаргаж байгаа юм байна. Медусагийн контр пикнүүдийн нэг Armory-гийн тэг болгоно. Дээрээс нь унтуул хайч чинь. Нилээн төвөгтэй. За нэг Siflane, нэг голын зам, нэг support. За талан бүр яг яаж бандаад наа. Ямар хачиргалтай бан ингэдэ наа. Ёста түүгээ л бандчлаа да. I wouldn't say Tiny is a hero that we often see banned, so props to like Q as a player that 9pandas respects that hero enough from you individually to ban it. Yeah, the Wind Ranger got through. I would really love to see Wind Ranger for 9pandas. I think it's a really good pick. 9pandas гэж. With the storm, you synergize really well with the Sky. Early game, you don't really have to worry too much about not having enough lockdown because one silence from Sky and this storm is just gonna die. It's just too strong. And then later, you know, you get the Atos, you scale into the Medusa. It seemed like a very good option. Obviously, Kiyotaka Wind Ranger is really something to be feared. За 9panda одоо нэг батрыг юу бандах хэвтэй лээ. Бандангуудаа шууд пиклээ штэ. 15 дахь сонголт бол 9pandaгийн талд. Дараас 2 сонголтыг бол талаа байна. 16 17 дээр. Нэг support л бандана. Rubik л гарах юм шиг санагдаад байна да. Rubik-ийг гаргахгүй. Зүгээр гээд байгаа юм байна. За LC гаргаж байгаа. Тэнгүүдээ энэ ч ороод ирсэн. Enchantress-ийг зүгээр юм уу? Why? За яг лэн ялдаг л баатар юм да. 9pandaгийн 2 support бол амар хүчтэй л юм байна. Лэн ялдаг 2 support авчлаа ер нь бол. Rubik Tex 2 юм шүү дээ. Талааны 2 support нь. Аа? Эсвэл Pugna Tex ч юм уу? Disruption орж ирэх чи яах вэ? Нэг сэвэлдэг support зүгээр баха. Pugnaтай эсвэл Oracle-тэй ч юм уу, эсвэл Rubik-тэй ч юм уу. Тэгээ нөгөөдг нь лэн ялдаг support гэ Tex ч юм уу орж ирвэл зүгээр санагдаад ах юм. Эсвэл Medusa-гийнхаа урд нь нэг melee support гэж болно. Clock шиг support байж болно. За тэр хил дуусаг байтал ороод ирлээ. За Clock таасан. За одоо ард нь нэг support байх хэвээр. Яа хил дуусаг байтал Clock ороод ирж байгаа. Одоо бол надад өстой жинхэнэ Rubik Pugna 2-ын нэг л гэж орж ирж байна да. Эсвэл одоо офлайн авчиж болж байна те. Darkseer. Dark. 43 минут тоглоод 9panda очих юм бол 30,000 төгрөгийн donation оруулъя л гэж байна. За. Окей. За Silencer. За. Арын спорт оруулж ирж байгаа юм байна. За. Энэ ихтэй 5-ын Clock уу 5-ын Silencer уу. За 9pandagаас одоо голын замаа авчиж болохоор л харагдаж байна да. Wind Ranger ороод ирэх юм шүү дээ. Эсвэл Pangolier, Ember. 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 Мом. Change жагаад Sky дээрээс нь Mist Flare унгаа штэ. Үлтэйгээ. За 9pandaгийн драфт бол томорсон, чангарсан. Early game can look very scary. Well, that comes out real quick too. It's like side effects change Sky ulti and like unless you're pressing global when the second they show on the map might not even might be. За Ember-ын chest Sky дөө. За 9panda. Siflane-ээр юу оруулж ирэх лээ? Талон болохоор офлайн Javs-ийн баатар дутуулчлаа. Надад бол Javs дээр Darkseer л орж ирэх юм шиг санагдаад байна. Жигүүрээ. Миний нэр хэлээд өгч өгнө. Жигүүр гэж штэ.
Эсвэл donation дээр юм орж ирсэн юм болов уу? Donation дээр бол нэр алгал байна. За Naga гаргаж байгаа. Naga PL эсвэл Naga Alchemist уу? Alchemist уу, Pilүү эсвэл Jag уу? Jag-ыг бандах юм шүү дээ. А? Void орж ирвэл бас эвгүй юм байна. Jag л бандах хэрэгтэй юм санагдаад байна. Ямар харж байгаа юм бэ? Яа. Юу баймаар юм бэ? 9 Panda дээр бол Jag орж ирээд нэг ганц Manta-тай гүйж яхад бол ямар ч асуудалгүй харагдаж байна. Manta аваад тэгэл ерөөсөө тэр Global Last Word Orchid гэдэг скиллнүүдээс ихний ээлжинд гарах боломжтой болоод ирнэ. Тэгэл ерөөсөө ганц platform-тэй эргээл Omni slash Sweet slash гэл. За Morph-ыг гаргасан, Morph-ыг гарсан. Одоо 9 Panda farm hero байна. Одоо бол дайггүй харагдаж байна. Одоо бол 9 Panda-гийн farm бол дайггүй харагдаж байна. Jag Panda LC байвал болох юм шиг үнэ. LC авах юм бол Jag ясам дээр зүгээр л дээ. Гэтэ LC гол нь бантай байна л да. За Timbers-ов Visage 2 гаргасан. Талон дээр Tide байх боломжтой. Tide нэлээд дажгүй сонголт харагдаад их 6-6-ээр яваад хат асуудал барагдаад байна. Эсвэл Jabs-д Darkseer. Nice. Яг зөв. Darkseer. Darkseer уу Tide. Darkseer. За 9 Panda-гаас. Гэтэ Darkseer-ийн ганц хэцүү юм нь Enchantress эсрэг явах юм бол аюун шилэн унтраад 50 тоглож болохгүй. Тэгэхээр одоо ингээ харангууд 4 clock-д олчихж байгаа гэсэн үг. Талууны хувьд. За Jag орж ирсэн. За яг 5-гийн дагуул болж байгаа юм байна. Энэ ихтэй 9 Panda илүү юм байна дөө. Яг ингээ харангууд. Encha Jag-ийн эсрэг clock Darkseer 2 явна. Тэгээд нөгөө талаасаа Medusa Size-ийн эсрэг Doom Sky явна. Голын зам дээр Ember Storm-ийн дүүл гээд надад бол 9 Panda илүү харагдаж байна. Early-ч дайггүй, team fight-н дээр ч асуудал байхгүй. Асуудал харагдаж байна. За яг л хэлсний дагуу Darkseer ч орж ирлээ, нөгөө талдаа Jag ч орж ирлээ. За талаоныг л харчээ да. Жохон дотоод драфт хийсэн. Дотоод драфтнаас хожиж чадах юм болоо да. За өнөөдөр маргааш хоёрч одоо ингээд нэг Riyadh-ийн сүүлчийн өдөр болсон учраас стрим хийдэг хүмүүс маань одоо бүгд л стрим асааж байгаа байлгүй. Тэ? Ч одоо утснаасаа ч хол өөр дэлгэц шарахгүй байгаа болохоор одоо хин яаж асч байгааг чи мэдэх юм алга. Хэдэн хүмүүс миний давалтыг үзэж байгаа чи мэдэх юм алга дөө. Нэр манай YouTube-ийн дагагч маань 1000 хүрэх гэжээ шүү. Ямар ч байсан 900 гараа явж байсан. Одоо ер нь 1000 хүрэх гээд дөгцсөн байлээ шүү. Нилээ эвтэйхэн болцсон байсан шүү. За comeback байна уу хэн гинэ. Яна, юун comeback. За 23-ч доороос юм олж идэх чаа. Бүр чи газраас юм дүүдэх болсон юм бах та. Газрын юм гадаад юм үнэтэй гэдэг. Хүүхэд байгаа тэгээд идэх гэсэн шүү дээ. Чихэр мэхэр унахаар тэгж хэлж байгаа л ичдэг байсан даа гэдэг шиг. Position they are in the tournament. I'm not even kidding. Like they don't know what position they are in the tournament, let alone what's at stake. And I think it's better this way. They're just focusing on the team they have to play. Sometimes they don't know what team they play, which is that one is bad. But you know, as long as you know who you're facing, you're good to go. Just sit down and play. Just sit down and play. Well, we know that all the players are sitting down and our commentary team is sitting down as well. And they're getting ready to get into. Надад бол 9 Panda-гийн драфт илүү л харагдчих. За. Савсан промо кодноос барыг бослоод байгаа гинэ. Зөө. Цомон дээр шууд юугаа өгч мөгцэн. Off screen оруулж ирж мэрээд юунд ажгүй оруулж ирдээ.
a recipe for success for 9Pandas Avery if you could give some freedom to Kyo. За жавцыг яаж тоглохыг харъя да. Энэ чажагийн эсрэг лэнд нь. За ихтэй хэдүүлээ станыг нь бодъё заяа. За нэг талтай электрик вортекс байна. Hook shot байна. Vacuum байна. Battery assault байна. За ихтэй стан гэхэд айгүй хэцүү скиллнүүд байгаа шүү. Ер нь бол. Ерөнхийдөө дандаа торгоодог юмнуудыг. Тэгснээ өөр чи юу байгаа лээ? Гейз байна. Ер нь бол талааныхаа амар тийм барьцгүй юм байна. 9 пандагс стан гэвэл за дүүмдэд мөдөлчих болж байна. За чейндж болж байна. Infernal Blade байна. Mero Centaur олох юм бол Centaur-оор дэвсэж болж байна. За нэг иймэрхүү. Тэгээд enchant-аар удаашуулж болно. Өөрчөө shot явуулаад бас удаашуулж болж байна. За, Battle дараа дургчлаа. Kyoto-ка damage-ийг нь хувааж авах уу яах уу бодож байгаа болохоор шийдсэн. First Blood 23 дээр дуурж байгаа маань талан талаас орж ирсэн. Бро сум оноод штэ гинэ. Би өгнө сум хэлэхгүй гээд байгаа мөртлөө яагаад ч юм хэлчихэд их юм амар зовлонтой. За. Өнгөрсөн. Тэгээд яд асууж чадах юм те. Одоо тэрийг нь яах лээ, энийг нь яах лээ. Нөгөөтг нь очоо хийлж мэлээд. За. Рейнжта авсан уу? Авцсан байна те. Сая алдчихлаа гэж харсан чаа. За голд Storm илүүрхтэйгээр илүүрхчнэ. Гэтэ гаймд айгүй хэцүү дээ. Change чин Sky орж ирээс хайлтаад эхэлнэ. Mikoto олцтой гаймд айгүй тухгүй тоглох бах та. Дүүмдүүлнэ. Амар төвхтэй. За Kyoto-ко бол ийм дарамт авах бол угаасаа мэдж байгаа. Бараг наснасаа их Storm эсрэг эмрээр тоглож үзээ байлгүй дээ. Тэр зохиолоо. За доор бол ойлгомжтой. Аюун шил өмслөө унтарлаа. Enchant-аар унтраагаад явчихна. За уг нь бол Q-дэр өмсүүлсэн байгаа. Enchant гэдэг скиллээ байгаль дээр хэрэгэлсэн учраас унтраах боломж байхгүй. Enchant-аар уруулсан байгалыг Q унгаач гэсэн чи соло дэнэ ичлээ. За платформыг эргэж байгаа гэрнээ даваа шийдсэн дээ. Q чир нь унах гад л байна да. За нилийн танк гээд ажгүй. Эргэж байгаа гэрнээ шийдэж болно. Агт шийдсэнгөө. Зүгээр юм байна. За аюун шил өмсөөр Ramses-ийг хөөсөн. Platform байхгүй, Rock player явуулсан гэрнээд орж ирсэн. Ramses үгсэн юм шүү дээ. Magic Stick 6 чаржтай дарах шаардлага байхгүй. Дарсан ч үхэх ёстой. За хоёр тэг талаа ямар гоё эхлэе гэж байна. Ингэж эхлүүл гоё шүү. За гэхдээ эн чи яана гэдэг байлаа. Овер гараад 9 панда хожчих юм бол Индонеси окей болно гэдэг байлаа. Би тэгэхээр чи 9 пандаг дэмжинэ гэсэн үг үү? За Mikoto-гийн айтем бол ойлгомжтой. Falcon Blade авч манага бодно. Хойноос нь Orchid-тэй тоглох боломжтой. Эсвэл гэтээ ер нь санжил авсан дээр дээ. Санж Kaya-тайгаа тоглосон дээр баг. Sky-ийн эсрэг юм чи. Эртгэн санжаа аваад тэгээд араас нь айтема бодсон дээр хаа да. За, Golden Creep-ийн сайд динаа хийгээд амжичлаа Mikoto. Нилээ эвтэйхэн. За дээр бол талан бол асуудалгүй явж байгаа юм сте. За Centaur-аар дивсэн. Байгалийн Centaur орж ирээд соолыг дивсэн ажиллаа. Доор Chain-тэй фармыг оруулсан Javzыг Chain-дэд байгаа юм байна. За Mero болохоор Tornado авцсан байгаа юм байна. За Q урагшлах уу яах вэ? Threat-ийн дуусч байгаа шүү дээ. Зодтолдох хэрэгтэй юм шүү дээ. 2 милион отор яжтал. Очоо зохио ихээр хэцүү. Зохихоор зөрүүлээ зохиулаад. За Centaur. Enchant-аараа гол нь аюун шилийг нь унтраа гэж юусоо бодохгүй байна. Хараас ихийг илүү үзээд байна. За Kyoto-ка дахиад рейнжтэй динэ хэлчихлээ. Mikoto бүрс нүүр нүдгүү задж байна. За дээрээс Andres 4 минутээр үүнийг шахах гээд байгаа юм болоо да. За Chance. Mikoto damage авцсан байна. Place of attack. За дээр энэ оронд Miro-г унгааж байгаа. Яа, за Magic Stick дараад рингтэй учраас амьдсан. За Andres голд ирсэн Mikoto-г явуулдгүй дээ. Рүүнийг нь шахсаа амжилттай. Доороос бүр
Соло хүртэл ирсэн. Шот орж ирсэн. Микото тааврын ард байгаа чулуутай шидсэн. 2 гэрнээд орж ирсэн. Микото бүр маш хэцүү болсон. Хийлийг дотосроо Q дараад өгсөн. Ямар гоё тоглолт вэ? Оолигоос TP-ч бууж ирж байгаад Аркан курс. За Natchez Attends-ыг асаацсан соло. Аюулгүй юм байна. Natchez Attends гээл. За талан ихтэй үнэхээр л гоё тоглож байна бүр. Үнэхээр л гоё тоглож байна. Хизээ ингэ тоглодог байлаа гэдэг шиг л тоглож байна. Ямар гоё тоглолт вэ? За Javs. Jagdo солоод болно гэж байхгүй л дээ. Энэ батар. Асуудалгүй. Хим бэ? Хим шилээ. Харин ч уг нь тэгдэггүй юм шүү. Йоо, Янока 90 штий. За Андрес энэ ч крипиг нь гатлах гад үзсэн. Гэтэ пул болоо урьдчлаа нөгөөх нь. Гатлах гэсэн ордлоо амжилтгүй. За нэг боргоцоо орж ирсэн дээ. 100 дэмэжтэй боргоцооны дэмэж. За 6 минутын power run-ыг дахиад шаханда. Sky бол зүгээр байхгүй. Микотог угаасаа л дарамтлах хэрэгтэй батар. Байсгаал ирэх хэрэгтэй. За 6 урдсан Микото. Микотогийн last hit бол бүр number 11-ийн динайт тавьж байгаа юм. Sky-ха тусламжтай Kyoto-ка ч гэсэн дарамтыг мэдрэхэ байсан. За 6 минутын power run дээр shield руу гарсан. Kyoto-ка очиж авчихна. Javs-ыг шоглоодохын толгой төрнөөс ш. Жингэн нэр нүртэл Анока очих шиг. За яах вэ? Байж л гэлтэй. Хожоод нь штэ. За дүүм 6 өрчүүл 23 яах вэ? За энэ стакийг ч баг Storm л очих бах та. 23 бол наашаага орж ирэх ямар шаардлага байхгүй. Таврынхаа ардаа тоглоод ахтал болно. Жижиг гурвалжийн интерлэг орж ирэх шаардлага байхгүй. За 7 минутын вистем. За асуудал гарсан. Боodi бариулсан. Чэндүүлсэн, шот орж ирж байгаа. За би босох хэрэгтэй байна. They'll hold in here, but they force some rotations to get a lot of damage on that mid tower, that orb of corrosion. We talked a lot about this, how this mid Ember Spirit, if left alone in lane, he will take your tower bit by bit with orb of corrosion. This tower should inevitably go to 9 pandas here. I mean, they're bringing the Medusa in to help push this lane out. While Makoto, like you said, has been given the farm priority. The stacks are all going to him right now as he is clearing through it. It's going to be a big boon for the Storm here. They probably want a fast Orchid, is what it looks like on the menu. If you get that really fast here off the stack, suddenly you can start to control the map and ramp up the aggression into 9 pandas. Is that specifically for the matchup against the Juggernaut? Like they want to gank him a couple times early in this game? It definitely helps versus Battle Fury Jug build. We don't see a lot of just like necessarily straight Manta either. We've been seeing more of S&Y. Yeah, great versus the Ember here who doesn't want to go an early defensive item. He wants to scale in this game. It's going to be a good pickup. I mean, it also just lets you solo kill these supports way easier. Sure. I like the Orchid idea, and I like giving the prioritization for it. Downside is it puts 23 in a position where he kind of has to defend the map more. Yeah. And he did have 20 Magic Wand charges. He's got a Lotus as well. So whenever you see him low, it's not necessarily the end of 23. It's a very interesting prioritization because they're giving top lane for free here to Miro. I don't think he's seen an enemy hero in 4 minutes. As he is just greeting it up, pulling waves to neutral camps that are Kodo might just have his chance to get his first kill.
solo, slowed down quite a bit, got off the heel. Makoto's going to get in front of him, hit it with the remnant, and they're going to go for the +1 here. And Tari's pulled back into Ollie with the Юу болчихоо. Юу дөрөвдөг вэ? За sorry. Оо энэ хараа гацч маццаа явж төө бүр жүжиглсэн. Нөө гацлж эхэлсэн үү? Here's the trade-off. The free tier 1 for Miro is getting chunked here. He got a За 700 оруулах хэрэгтэй. Сая хамраас тус гараад гүүчээд ирлээ. Суужсэн чи гинт хамраас зүгээр тус сав гэл ойгуулж шít. Йоо. Гайхлаа ш түр. За талаан чи бүр дөрөвдөг болцсон явж төө. Хай эзмэ. Midnight high. За Ramjester бол айтыг орж ирсэн. Ward өсөө татсан. Omni slash хийсэн ч гэсэн киллийг боломж угаасаа байхгүй. Ер нь бол өгөхөд өгч байгаа юм байна. За талаан бүр 5 тиг гэд хэлээд killing spree-тэй. За энэ хооронд голын замын тавар унтсан юм байна. Сая намайг босчоод ирэх хооронд. За ганц наатхан дээрээ нутаг усан дээр л үлдээд байна да. Хоёр тэгдэжээсэй гинэ. Sleep хийсэн тэгээд талаа үлдсэн байгаа маань те. За Miro чи энэ бүр ямар том стак дээрээс нь бүр нэг хороо криптам тавж байгаа юм шүү дээ. 1080 болгочвол одоо дахиад гацхал бах та. За гайгүй юм байна. За фистэлсэн байгаа даа. За юу ч чад аркан курс өгсөн. Вакм 2 одоо тэр ороод ирсэн. Маш гоё амжилттай. Соло унсан, нэг талаас Олли унсан. Kyotoku-гийн хувьд бол аркан руу те. За ингэж яагаад Жавзыг шунгавал унгаач боломжтой харагдаад байна. За фистлээд үзэнгүүт нь нөгөө талаас пауз орж ирж байгаа юм байна. Аркан курсыг Kyotoku дээр оноогүй шүү дээ. Хамгийн амин. Юм чин ирээд нөө андаг. Тэглээ. Ямар мохоо хөвчт юм бэ? Цаамаа. За анхны гил 10 минутан дээр дуурайж байгаа юм байна те. 9 панда. Би тэгсэн чинь 9 пандаг хожиж магадгүй гэлцсэн байгаа гэдэг. За. Аарчлаа. Network-ийн нэгт нь Doom явж байгаа, хоёрт нь Jag явж байгаа. Араас нь Storm Medusa Ember Dark гэсэн дараалалтай. Network нэг тийм тасарсан хүн бол байхгүй л байгаа юм. Ерөнхийдөө ойролцоо гайгүй. Хоёр офлайны хооронд л 1000 голны зөрүү гарцсан байгаа юм байна да. Бусдаар гайгүй л байгаа юм байна. Йоо, энэ ямар тогтдоггүй юм. What do I have them? Yeah, probably. From that, because you guys met in the upper bracket semifinals? За яадаг пауз ороод ирвэ. Well, you unmuted Fell now, right? What fell? Their spirits after that game 3 yesterday. That too brutal, too soon. I don't know. You gotta laugh these things off. You know, go next. I actually did very much appreciate. I know. Өчигдрөөхтэй Q-Steam пауз бол өстой амар гонигтай те. Яг дайм болоод high ground-н дээр яг дайм болсон чинь тавуулаа disconnect хийгээд пауз авдаг. Technical pause. Тэбэн үхэж мөхөл. Тэр өстой амар гонигтай пауз те. За change цаа. Жав зунах боломжтой. Аюун шилээ өмсөд гүүгээд байгаа. Kyotoku аркан рүүнтэй дагаа яваад идэг. Дахиад change хүүг шот орж исэн Q. Байтраас авцаа буцаагаар авчиж байгаа маань remnant нэр. Хилээд тах чи Kyotoku аркан рүүнтэй унгааж болно гэж хэлээд тах чи. Унгаачлаа. Хэлээд тахтал унцах юм да. За дахиад энэ ч changeсэн. За Kyotoku ч бүр яг л плей хийх гээд байна да. Яг л тоо ирэх гээд байна. За Kogo тавиад гайг болчлоо. Гадаач амар халуун байна да. Даралт ихсэд хэцүүдлээ гэнэ Midnight. За чиний даралт ихсэж болохгүй шүү. Мастар яах вэ гайгүй дээ гэдэг шиг.
situations right now, and they're prioritizing the correct heroes in the right way, and it's working out so far as they pull a little bit ahead in this early. За Mero гэдэг хүний бүр network нь бүр яг л азраг байна. Дүүм дээр нэмэх нь алхимисттэй тоглож байгаа юм шиг л networkтэй явж байна. 6100 голдтой 12 дахь минутанд дээр. Бүр Jug Medusa хоёроос бүр тасарсан яваад байгаа гэж бод. Mikoto ч гэсэн амар байна. Ер нь амар гүн алгадаа. Амар гүн гэвэл манай Javdslайн даа хөрх юмтай. Одоогор 5000 арай хүрээгүй. Бусдууд нь бол бүгд 5000 гараад 6000 руу төгссөн. За ямар ч тач 3 баатар смок талааны зүгээс явсан. Илүү байгаа дээр нэг смок дээрээс нь глобалтай учраас нэг баатар олж алъя гэж байгаа. Айлхаа гурвалжинлуул өгсөх оролдлого хийх ёстой доо. Дээшгээ колдоддаг. Гурвал гүйтсэн гэж орж ирээд байна. За Ramses дээр Battlefury орж ирсэн. Гурвалжингаа фармлаад эхэлсэн. Хангалттай авчих нь ойлгомжтой. За твин л алхсан уу? Твин гэж рүүгүүсэ. Халуу. Доор пингэлсэн дээ. За Kyotoka. Хийлэг лотус дарж байгааг мэдцээ. Мэдээж мэдэх ёстой. За фистэлсэн, Jav зөөдөс нь гүйжсэн, Rock плеер орсон, Global дарцаа, Beta South. За Wall-ыг зоосон, Vortex-ээр татсан. Унахгүй юм шүү дээ. Тэр хилээд их чи гараа авчлаа. За Kyotoka ямар гоё гаралт вэ? Хүүг шот байхгүй юу? Хийсэн юм те уг нь чавас. За одоо өөрсдөө эвгүй байдалд орно шүү дээ. За. Юу? Кого тавьсан. Нэг TP орж иж байгаа. Arcane Bolt орж ирсэн. За Q ч унах нь ойлгомжтой байна. Олигийн үед бол TP-тэй гараа авсан. Боливол илгэж байгаа юм байна. Яа, ихний глобалн дээр кил хийсэнгүү дээ. Ямар аз хүн бэ? Уг нь ч маш том кил хийх боломж байлаа да сая Kyotoka дээр. Бүр diffuse play авцсан юм шүү дээ Kyotoka. Өөх, саагуулж байгаа юм шүү. Diffuse play Ember Spirit дээр. Ха. Нэ бүр ямар сонирхолтой юм бэ? Ember дээр diffuse ч дээ. За Meg дарсан. Remnant дээр гараа авсан. Shot орж иж байгаа. За hook shot. Оновчтой Kogo тавиад Antrax барьсан. Mystic Flare унгасан. За өөрөө өөрийг нь Kogo дотор баг шийдэн гээл алдлаа. За ямар ч тач Mikoto kill-ийг нь авч байгаа юм байна. Энэ нэгтэй юу diffuse play дээдэг лээ. Яах ч Medusa-г очиж зохиж алхаж байгаа. Ямар хортой юм бэ? Ой, арай л саагүй биш үү Kyotoka. Gyrocopter дээр diffuse орж ирэхдээ нэг бүгд гайхаж ирсэн да. What? Diffuse л гэл. Ember дээр diffuse л авчлаа шүү. Араас нь Manta style. Зөө. За Manta-гаад орж байгаа зүгээр шууд очиж цохио алдчихъя л гэж байгаа юм л да. Солиотой. Энэ бүр яг яадаг айтем билд юм бол. Medusa-г манаагүй болгох яах вэ? Энд яах вэ? Тэгээд ажиллал угнаас сүртэл юм те. Storm мана эргэлдэг, Medusa мана эргэлдэг, хоёулаа мана зайлшгүй эрэхтэй батар. Тэгсэн чинь diffuse plate-тэй Manta-тай Ember Spirit өөдөөс нь гарч ирнэ. Сонирхолтой. Энэ ичгэл араас нь асаалт авна ш. Арайчтай тиймнээс арай ичхөйлгүй дээ. Асаалт ороод ирвэл тэгээд бүр үнэндээ л юу хэлэх вэ дээ. Хапар дүүрэн diffuse-тэй Manta-тай Ember-үүд гүүх юм байна л да. За network бол 9 Panda-гийн талд ажиллаж байгаа. Network бол 9 Panda-гийн талд ажиллаад байгаа. This was such a crucial moment for Kyotoka. This next 10 minutes, it could be jubilation because the Manta works, or it could be death stare if it doesn't. Dispenser ч яг хөө ледтэй гоё л доо. Гэтэ энэ чи ирлэг авахын тулд damage хэрэгтэй. Дээрээс нь тэгээд энэ баатар ч одоо за мэдхгүй байна уу. 9 Panda ч хожих л байх л та. Драфт нь угаасаа гоё болохоор. Угаасаа драфт нь гоё. Лед гарчих юм бол 9 Panda дийлэхгүй л дээ. Jug нь бол Medusa-г бол өстой стил зөхөж ална л та. Гэтэ харчлаа. 9 Panda бол эхлэлээ маш гоё тавих байсан шүү дээ. Талон хитрхи гоё эхэлсэн болохоос.
Ясамн дээр бол 9 пандагийн ирлээ бол нэлээд сайн байсан. Enchantress Sky гээд 2 strong support-тай голын зам дээр бол асуудал байхгүй. Хэдий ялагдах байсан ч гэсэн Storm нь бол Embryo-ыг унгаагаад авахгүй энэ төргээл. 6 төрүүлээ хүрчих юм бол яг Kyoto-г унгаах боломжтой байсан. Тэгээд тим юм бол болоогүй. За Bolite Orchid-а бариад авсан. Одоо ингээд асуудалд орж байгаа юм да. Vortex орж ирсэн. Ингээд Diffuse-ийнхаа хариуг ингээд өгчлөө шүү дээ. Diffuse авсныхаа шандраа унчлаа Kyoto-г. Лэн мэн гарах гэж амар удаан гарна. За дээр дүүмдээ бариад авсан. Octane Court дагаад гүйж байгаа Miro. Дахиад Infernal Blade орж ирэх боломжтой. Оолын урдаас нь гарсан. Last Word өгсөн. Sidestсан. Global дарсан. Bolite shot орж иж байгаа. Javzыг дуусгасан. За нөгөө талдаа Miro-го алдаж байна. Kill ярьцаа 9-4. Ramses овны slash хийх хараад байгаа юм болов. Хажууд нь. Загтайгаа гараа гүйчлээ. 40 kill гарах уу гинэ Hanamichi. Хүү сайн уу Hanamichi? Гарчнаа. Тэ. Kill болоо. Kill-ний овер бол ер нь гарах хэвээр. За соло дээр хөдөлгөж байгаа. Orchid-тэй. Bolite-ing Orchid, Vortex-оор татна. Battle-аас авал урд нь орж ирсэн. Remnant-ны damage-ийг оруулаад өгж байгаа. За hook shot хийж байгаа бүр дуусгаж байгаа юм байна. Q-гийн kill. За Kyoto-гийн дараагийн item Manta style. За энэ item бол таалагдж байгаа. Manta бол өстой үнэхээр гоё item. За network-ийн нэгтэн. Ramses-ийн Juggernaut. Үж байна да. Талон дээр 150 яадаг бол таа гинэ. Мэдэхгүй шүү. Би энэ тоглолтыг бол 9 панда очих байх гэж хараад байгаа. Наатан дээр чинь тэгэхээр миний хариулт жоохон муухай хариулт очих юм даа. За Ramses дээр хөдлөх гээд байна уу да. Manta-тай баатарлуу. Global-тад орж болохгүй. Араас нь заавал дагах сайлстай байж орохгүй бол платформыг нэг эргээд амжчих юм бол TP-тэй гараа авчна. За Kyoto-ка ингээ Manta-тай болоод ирэх юм бол нэрэл гоё болчих юм байна. Тэгээ араас нь баг Diffuse Play-тэй Dispenser болгоод 2 Dispel-тэй юмтай болоод ирэхээр тэр Orchid байна уу, Global байна уу ерөөс хамаагүй болчих юм байна да. За тэрнээс өмнө нэг унгаач гэж байгаа. Orchid л Vortex-оор татсан. Hook shot орж ирсэн. Kogor түлхсэн. За Kyoto-ка гэсэн жинхэнэ. Үнэхээр зуулттай аллаа. За TP хийжсэн Mystic Flare орж ирсэн. Гараа авчлаа. Гараа авцсан. Пүүх. Ямар гоё гаралтай. Маш гоё гарлаа да. За Miro дүүм нь бэлэгтэд орсон шууд дүүмцээ Medusa Arcan Curse гэрнэж идсэн Odi дээр shot орж исэн solo орж яд impetus-оор зохих гэж үзэх бах. Last word дээр сайлцсан байсан. Enchant-ыг Odi дээр өгсөн. Bolite-ыг Vortex Enchantress дээр орж исэн. Solo эвгүй байдалд орчлоо. Last word дахиад орж ирж байгаа. Гэрнэж орж ирсэн. Natural Attention-ыг асаацсан байсан. Rocked Flare, Vacuum Wall, 3 баатар дээр Javza чи юу хийж вэ? Ямар гоё мэд юм бэ? За solo унах боломжтой. Healing Ward-ны damage орж ирээд байгаа. Үгүй heal орж ирж байгаа. За Ember бууж ирсэн, Feastlж үдсэн. 23% бол танкрад урдаа зохиодог. Bolite-ыг Vortex оржсэн. Ramses унах боломжтой. Ramses өгсөн. Хаасан 2, Jav зурагшаага. Hook shot орж ирсэн. Q-гийн гоё тоглолт. Kogor түлхэж өгсөн. Antres унах боломжтой. Mystic Flare. За Feastled үдсэн ч гэсэн үнэ аварч чадаагүй. 23 damage орж иж дуусгасан. 23 killing spree, kill ярьцаа 14 4. Тоглолтын 21 минут. 21 минут болж байгаа учраас айлхаа Wisdom-ыг очиж авах боломжтой харагдаад байна. Гурвалжингийн стакийг хүртэл авч байгаа. Яа, Javz бүр ямар гоё хөдөлгөөн хийж вэ? Ramses энэ ч тэгээ зүгээр ингэж зогсоод Manta Blade Fury алиг нь ч дарахгүй байж байгаа дөхөөд гэх юм аа те. Яа, гонхтой. Ramsey's not happy about that one. These are not the fights you can give up on these super high net worth cores that have been farming neutral creeps the whole time. Especially into Medusa, who suddenly
Бол айдингээр орж ирж хахад мантагаа дарж амжихгүй байна гэж үг баймааргүй юм да. Ганцхан л авч штэ. Плет фүрээр эргэж амждаггүй маа гэхэд манта дарна гэдэг бол асуудалгүй л баймаар. Рамзэсээ юу бодож вдоо. За айлха торомторыг зохих гээд нөө. За сохиг нэ. За энэ тэр нэг фист орж ирвэл оолыг унах боломжтой л харагдаж байна. За Q дээр шаарттай болсон. Ер нь бол Blink Dagger бүр сүүлд орж ирдээ штэ тулгаа. Ер нь бол ямар ч үед ихэнд ер нь аавна гэдэг айгүй гонигтай штэ Jag Mag дээр бол. Farm potential хурдсан үхээс өөр тэр эффект бол байхгүй л болно. За Ball Lighting Orchid-тэй Vortex-оор татчихж хагаад дуусгах гэж үзсэн. Өндөрлөг гарангуут нь vacuum-дж буулгаж ирсэн. Mikoto-гийн God Like Streak дуурж байгаа. 9 дараасан гэл 9 тэг 3. Storm Spirit бүр яг л алж байна. Талооны 2 үнэхээр саагуулж байна 2 спорт нь. Sizer Clock 2 спорт. За Butterfly-тай Manta-тай Ives-тэй ерөнхийдөө бэлэн болох гээд байгаа Medusa. За Hook Shot Q. Cogent Tracing Ball Light-ыг орж ирсэн. Vortex-оор татсан 2 батрыг чэндэж үзсэн ч гэсэн амжилтгүй. За Lotus Orb-тай болцсон юм байна Javs. За. Бүр үнэхээр амар болчихжээ. Талаа одоо бүр яг л снөө болох гэднэ. Доотлын тэр хоёрыг аваад Рошондо гүйж ороод эргэж гарч ирэл бэсийн гадналыг нь арчиж аяал. Map-ийн бүтэн эзэл зогсоол. Яа. 9 Panda бүр явах замгүй. За Ball Lighting Vortex-оор татаж амжсангүй. Orchid л амжсан ч гэсэн. Vortex таталт орж ирсэнгүй дээ. Жохон дутуудлаа. Ээлтэй тэр хооронд алхаад хараад юм бэ. За Miro BKB гараж ирэх Hook Shot хийсэн Blink-тэй дамжчихлаа. Shard-д арцсан Rocket Flare дагаад явж байгаа. Better Assault-тай Ramses ордч байна. Shot орж ирсэн. Lotus Orb-ыг өгсөн. Vacuum-цсан Ramses тэр Mystic Snake Global дарсан Blade Fury-гээр ирсэн. Manta бэлэн байгаад байгаа үг нь Manta-га дарсан Ball Lighting Healing Ward-ыг устгах хэрэгтэй байгаа гэдэг. Vortex орж ирээд дуусгая хийсэн. 23 GZ дарсан байгаад байгаа. Хүүх. Mystic Snake. Antres үгсэн. Ives гадэтэй хөдөлж чадахгүй. Яа. 18 рүү. Ааш. Юу вэ? Талаа мөр ямар амар байгаа юм бэ юу? Бүр илүү баг нь талаа юм шиг харагдаж байна. Бүр илүү баг нь. За чэндэ бариад авсан Vortex орж ирсэн. Аюун шил өмсөн, Vacuum-дж үдсэн. Feast-н дээрээс доожлоод Remnant руу гарсан. Урд нь Hook Shot Cog-оор төлөхөд өгсөн. Last Word өгсөн байсан. Kyoto-ка унсаа. За. За Liquid-ыг бол зүгээр ч нэг салгануулаагүй юм шүү. Ер нь бол бид угаасаа л хожих хэрэгтэй байсан. Ухааны юм яриад байгаа юм шүү дээ. Харин бүр яг л тийм болсоо. Юу яан тий. Зэгтээ чиний комментиг уншихад амар юм байна. Бүр яг л тийм болчлоо. Нэрэл юу 9 Panda F10 одоо болтлоо F5 чалга. За 23 араас нь линкэн дарна гинэ. Ёо. За Ramsey агним авах гээд байгаа. За тэгж ижил араас нь Blink орж ирэндэ энэ үнээс. За Hook Shot-ыг хийх гээл дохиол болоод. За Shard дараа Dwish авсан Hook Shot орж ирсэн. Lotus өгсөн байсан. Ball Light-ыг зурсан. Blade Fury-гээр ирсэн. Ramsey ирэхгүй гэж болохгүй юу? Omni Slash-ыг зүгээр хийж болтгүй юм уу? За Doom-ыг ямар тач Ardны Storm Spirit амжилттай болсон. Vacuum Wall ороод ирсэн. Size тууцсан байсан Ramsey үхчихлээ. Solo бас унж яваа. Solo унсаа. Ёо юу вэ? За Antres баригдаж байгаа 22 дөрөв. Болох нь дээ. 22 дөрөв.
the spin in the Manta so early from Ramses that he just has to run away because he can't get the Omni off. This is a zero impact game from the Juggernaut so far. Яа, сая бүр тэгж иргэх шаардлага байсан уу да. Маантагаа тэгээд арчих юм блэд фүритэй байж бах та. Тэгээ буугаад ирэнгүүд нь гол болчихж байгаа. Тэгээл мань Omni slash ч байхгүй юу ч байхгүй. Одоо пандас ирэхүү дээ. Хэцүү шттэ. Jabs бүр энэ ч бүр сааг болцсон ба шүү дээ. Blink Travel, Lotus Mechanism. Тийрсэн гэж юу? 9 панда тийрсэн гэж юу? Нэг ингэ чойрохороо 9 панда чойрдог доо. Багаараа. Бүгд л чойроод эхэлдэг шүү дээ. За нөгөө мантатай diffuse plate ember чи where вэ? Хайцсан бэ? Ман diffuse-тэй мантатай ember. Damage ч байх болцсон. Ямар ч damage авахгүй тэр бат. За оркитлсаа мантагаа дарсан. Дахиад боолайтыг vortex-оор татсан. Hook shot хийж өгч байгаа. Kogor түлхэх нь vacuum-д нь дуусаа. За GG. 50 секунд байхгүй. Jack. Ramses. За энэ ч тог нь бол Медусагийн илүүшнийг сайхан уруулаад цохиулаад байдаг. Тэгээд гэхдээ дийлэхгүй л байна л да. За линкэн гаргасаа нэг удаа. За 23 бол ерөөсөө одоо ингэ зохиол зогсож явахд одоо хий ойртов дээ. Алхын хавтхан ганц том ах шиг л байна шүү дээ. Аа? За мэлийг нь авчаад гараа явчлаа. Range Brax бол цусаа бол нөхгүй. За Mero харагчлаа. За эргэж харж болно доо Kyoto руу. 9 панда бол урагшаа үзье гэдэг нэрээ үзэх гээд байгаа юм уу? За hook shot, Kogor гэсэн ball IT-г vortex орж ирсэн. Дээрээс нь case дарсан байсан хөлцсөн vacuum wall ард нь хоёр батар дээр ball IT-г 6-аад байгаа global дарц Ramses. Ramses. За гэрлүүгээ гү дээ гү. Тийцээ эртгэн захаал да захаал. За маргааш манай ABC Sports дээр жижиг ивент болж байгаа. Мэдж амжаагүй дуулаагүй хүмүүсээ бол одоо ингэ сонсоод авна үст те. За энд орж Lotus-н дээр нь өөрийгөө дүмцээ. За Force-тод Mystic Flare-нээс нь олдуулсан, Antres өгсөн, Vacuum-аар татсан, Kyoto-ка сайжлуулсан байгаа дэдэг. Kyoto-ка Feast-лээд гараад явсан, Mikoto урд нь хүлээж ирсэн, BKB-г дарсан, hook shot орж ирсэн. Унсан GG-гээ битсэн. 28-4. GG. Талаа очичлаа. Йой. Маргааш тэгээд ABC Sports дээр ирээд Knife-тай, Nat-тай, Bondo найзуудаараа ирж мэрээд гадаа гоё сайхан дэлгэцэн дээр бүгдээрээ сайхан орилолтоо талаанаа дэмжицгээе гэж л хүсэж чинь да. Гисэн чинь ой дэмжицгээ гэсэн чинь талаан чи дараагийн тоглолт геймингтэй тоглоно шүү дээ. Бас арай тайвширх болоогүй юм шүү. Нэрээ геймингтэй тоглох юм биш шүү. Нэрээ тайвширх болоогүй байгаа юм байна шүү. Gaming Gladiators гэдэг багтай дараагийн шатанд тоглохоор болчлоо да талаа. За Snowball болсон. Ста амар илүү баг шиг л харагдлаа бүр. Өөх. Талаан чи ийм баг үлээ. Abyss дотор юм уу нэ тий? Эм тарай нэмэрлээ гинэ. Өөх, донеш орж ирсэн юм шүү дээ надаа. Өйдүүлээ нэрээ донешныг унших уу? Эм тарай нэмэрлээ гэсэн байна. Амжилт гэсэн байна. Баярлалаа бро.
to get stronger over the season. You know, at the very start, they're like, oh, BBT, they're going to be the big team and stuff. But I think Nine Pandas Хинээс орж ирсэн юм л доо. risen in the ranks after each one of these majors, after each one of these DPCs, and they do look like one of the best teams in the world. Not good enough to. Талон жижиг яаж барах вэ гинэ? Хэлж мэдэхгүй мэдгүй. Эвгүй ш. За хэдүүлээ нэрийг нь уншнаа. Энд ч TPC гэмэн гээд нэргүүд өнөөш орж ирсэн юм байна. За энэ ч болохоор алтан тулгаас орж ирсэн юм байна шүү. Баярлалаа алтан тулгаа. Энэ одоо хэдүүлээ Gaming Gladiators Team биш юу? Team Spirit эсрэг Team Liquid гэсэн тоглолтыг үзнэ. Tax байхгүй. Одоо ирээ зүгээр бөөндөө гоё үзье гэж байгаа юм чи tax-аар юу гоё ихтэй бро. Зүгээр л гоё бүгд үзье. Үзэх хүмүүсээ л ирээрээ л гэж байгаа. Тэгээд гадаад дэлгэцэн дээр асуулт явж байгаа. Тэр асуултанд зөв хариулах юм бол шууд 10,000 төгрөгтэй болох боломжтой гэдэг. Хайг нь хороолт юу нэ Астр түүгээ байдэн штэ Астр. Эсвэл сансрыг бас мэдчихэвэл байж болно. Тэрний дөрөв давхар доороо CU-тэй замын эсрэг юу замын хой талд. Тэн дараалал явна араас нь. اللي وش تتوقع يصير في البطوله وش متوقع انكم تشوفون من الاداء اللي طلع من فريق ناين بانداز. За ямар ч тач Team Liquid Team Spirit-ийн тоглолтыг хэдүүлээ үзэхэр болчлоо. Энэ яраас. За тэрний хойноос нь Gaming Gladiators талаа e-sports гэсэн хоёр багийн тоглолтыг дахиад үзэн дээ. Талаа бол хүчтэй байна. Яалчгүй манай Сигийн нүрийг тахалж байгаа баг болчоод байна шүү дээ. People think. I just care about my family, the loved one. So nothing can make 23. Nine Panda хэдгээр байранд орж ийн гинэ. Юу лээ? Liquid, Talon, Gaming, Team Spirit 5 дугаар байранд орж байгаа юм байна. 5-аас 6. Хэдүүлээ харах уу? Одоо очлоо шүү болох юм уу гинэ? Болно шүү дээ ирж. Ирэхгүй хүрээд ирж болно шүү дээ. Ирж болно. За хэдүүлээ шагналыг нь харъя заяа. За энд байна. Тэнд гаднаасаа аваад орж иж болно. Бирээ. Одоо энэ 5-6 дугаар байранд ороод 9 Panda Bitfun гэсэн хоёр багийн хувьд бол $800,000 шагнал авч байгаа юм байна. За одоо тэгээ 1 2 3 4 дугаар байранд орсон багууд нэгт орвол 5 сая, хоёрт орвол 2 сая 500,000, гуравт орвол сая 700, дөрөвт орох юм бол сая $200,000 шагналтай. За энэс хойшоо 500,000 төгрөг Quest Team Master онсон байна. 300,000 төгрөг LGD, Tundra, EG, Team Secret, 200,000 төгрөг өвжи Tism, 100,000 төгрөг Extreme, Shopify, 50,000 төгрөг Beast Coast, Entity, Virtus Pro, Extraction гэсэн багууд. Унжээ. Шарсан хүмүүс байхгүй учраас маргааш чипс болон попкорн өөрсдөө гаднаас оруулж ирээрэй гэсэн байна. Тий. Яг зөв. Писэнд бирдэх болчих уу гинэ. Ер нь бол байж болно. Маргааш зүгээр эвент учраас ерөнхийдөө таад бас байх боломжтой гэж хараад байгаа. Тэрийг ер нь бол болох талаас нь л ярилцж байгаа шүү дээ хэдүүлээ. Хэдээс болох уу гинэ. Маргааш тоглолт хэдээс лээ. Маргааш тоглолт 7-оос юм шүү. Тийм шүү. 7 цагаас юм байна. Тэгэхээр эртхэн ирээд таад сууж иж болно, VIP-үүдээр ч юм уу, зааланд ч юм уу. Эсвэл сандал ширээгээ олоод дэлгэсний өмнө эсвэл манитаа буу алаад парти хийсэн ч болно гэдэг. Ирж байгаа хүмүүстэй бол нээлттэй. Яг хаана үлээ?
Perfect. Get some power hours in there, and thank you very much 23 as we send it back to the studio. Ой ой ой. Энэ буруу орч ирээд шүү. Би одоо Facebook руу орчхоор бүр яг л юу яах гадна. За орсон. Өөрөөгөө пэйжээр л дамжуулж арахаас. Talon smashing this game too, though. This was unusual to see 9 Pandas on the Radiant side anyway. But Talon making the most out of their side. За ерөөсөө энэ л байна да. 3 өдөр хорол Apex сэгтэлгүүрийн зүүн талд Сансар центрийн дөрөв давхарт. Одоо энэ ч ингээд пост байна штэ. Хайзлуусаа уншаад нэгдэх бол нэмэх нэг гээд ком үлдээгээд хамт ирэх найзаа минь шоо хийгээрээ. Riyadh Masters Grand Final-ыг манай Pisind, Caster Knight болон Noxy нарын хамтаар үзэнгээ асуулт хариултанд оролцоорой. 5-5 хийж манай бяцхан уншууллын эзэд болцгоо бол ямар байна гэсэн байна. Бүтээсээ өдөр буюу 7 сарын 30-ны өдөр 2 цагаас эхэлнэ гинэ маргааш яванд. Хаяг асуугаад байгаа хүмүүс энд байна шүү. 3 өдөр хорол Apex сэгтэлгүүрийн зүүн талд, Сансар центрийн дөрөв давхарт. Төв замын хой талд. За энэ ч мэдээлэл ирсэн маань юу ирсэн маань. Л тараах. Энэ ч одоо бахан шеэрний лайв байгаа дөө. За нэг юмрхүү. Миний Facebook ч яхав. Бодно штэ. Сайхан тавьжирлаа. Нутаг бас аваад нойрг онсон нойр бас хүрхнэ гинэ. За. Нутаг сайдсан чи би хаягдаа чи унтаад гэх юм уу те. Одоо очиод пявгоо суучлах юм уу гинэ. Одоо ч ширүүдэх баха. Одоо ч арай ширүүдэх баха. Чи зүгээр ирээд тоглож болно шүү дээ. Тэгээ энэ ч бас урамшуултай нөө нэг 50,000-аар депо хэлэх юм бол 5,000 төгрөгийн ABC Sports ч нөө нэг юун дээр аккаунтанд чи цэнгэлт хийх боломжтой. 50,000-аар аккаунтаа цэнгэлвэл 5,000 төгрөгийн депо ийн гэд бас нэг урамшуул байгаа. За одоо хэдүүлээ Liquid Spirit-ийн тоглолтыг үзэндээ. Орой тэгээд гейминг талбарны тоглолтоор хаагдах нь дээ. Өнөөдрийн тоглолт. Та хэд энэ чинь ингээл харагдаж байгаа шүү дээ. This game didn't really have that because Talon was so dominant. We could take a look at our STC play that we want to analyze. 200,000 өөрөө найз траанс бас гоё байсан шүү гинэ. За. Basically Talon just getting the upper hand. 9 Panda гэдэг үнэхээр 5 kill хийж чадсангүй те. Аль дэвэн гартал 4 killтэй байсан. Тэгэл тэрнээс хойшоо явсаар гол 4 killтэйгээ дуусах шивтэй. Яа энэ жавцыг вакуум wall бол та үнэхээр амар. Yeah, and then there's just this beautiful backball play by the Darkseer. We talked about being addressed within the draft by the Enchantress, but you have to respect the strength of this hero's team fight, regardless of whether or not he gets shut down on lane. If he joins a fight and gets that backball, everything changes. Yeah, Talon just ran at 9 Pandas, and I think 9 Pandas is just banking on Talon's games. They normally go very late, so they're like, you know what, we're gonna have an answer very late, and then they didn't have an answer earlier on, and here we are. And when we're talking about our Kadia MVP, there's only one person that comes to mind, because Dota 2 is a very, very emotionally driven game, as we have seen over the last couple of days. There was emotions run high, the pressure is immense, and being able to recover and going into your next series fresh, and then also dominate, that takes some next level class, Brian. Yeah, we saw the Makoto tip coming out to 23 Savage at the end of that play of the game, and I have to imagine that he's the one doomed, saying like, this doesn't matter, like go get him guys. He's the one leading the charge back in, and I mean he was just on fire today. Obviously not the more Ramzes-ийн jag бол минийхаас муу юм байна гэж. Юу гэсэн ч үгүй. Ямар амар үг байна ч тоо. Ёо. The 9 Panda зүгээр л нөгөө заван драфт хийгээл үзэхгүй дээ дахиад. Мепо цепого аваад. And not just that, all of Talon were playing on point
Дүүмийг нь 2 өгөөл хожиждаг юм байна да. Донш орж ирсэн сая. Талаа хожоод бета аваад сайхан байна гинэ. За баярлаа. Та эднэр утгаа монголоор бичвэл уг нь уншдаг да. Би TTS-ийг нэтгэжүүлсэн санагдах юм. Баярлаа донш явуулж байгаа юмстай. Thanks. Ер нь бүгдээ л амар байлаа. Тэр яг тоглолтын early дээр тэр Sky-ийн хөдөлгөөн Андресс гоё орж ирсэн ч гэсэн талооны Микото дээр хоошоо тэр нэгээс аргашаа гарч ирдэг. 5 левелээс хоошоо лен дээрээс үзэгдэхгүй байжсэн аа. Бэлэн болоод оркета болохоор гарч ирдэг тайминг энэ төр. Тэд нар бол маш гоё байлаа. Тэрнээс өмнө гарч ирээд Sky-т нь 2 3 өгсөн байсан бол айгүй хэцүү байх байлаа шүү. Баярлаад юу монголоор бичих гинэ. За уучлаарай. Асал тийм л байгаа бах та нэрээ. Liquid Spirit юу гэж бодож байна? Liquid хожчих уу? Гэтэ нэлээд зуураатай л байх та. Тийм амархан бол хожигдохгүй бах уу? Difficult loss, no doubt, but I was wondering if you wouldn't mind just taking me through what's going through your mind after such a intense tournament this has been. Like I said, you guys have played the most games out of everyone, and unfortunately the journey ends here, and I just want to know what's on your mind. I don't know what to say. Like, we just. За Рамзес бол ерөөсөө би мэдэхгүй байна л гэж байгаа бах та. Зүгээр л хажигчлаа л гэж байгаа бах та. I don't know, we made a lot of mistakes and like not taking openers, like we not do anything when they have a call down spells, and I don't know, we're just playing bad today. It happens to the best of us, and honestly, the way that this tournament has gone, we've seen some honestly ridiculous results both ways, where teams that should have won don't, and teams that do win do. So it just seems to be a flip of the coin. In terms of your team's growth, however, we've seen quite a bit of your journey, all the way from Tour 1 to Lima to Berlin to Bali to now. If you had to pick out some things that you're proud of from the growth of your team and you as a player, as a captain, as a drafter also, what are some positives that you at least could take away from this tournament? I'm proud of my team. I like this tournament. We enjoying to play Dota. I think it's. I don't know. I understand. But then, if you like Dota, then I mean. Нэрээ бисийн пешгийг ом байгаа юу? Бага. Говн бол байгаа. Пешги байгаагүй нь мэдгүй. Доор C юу GS байгаа шүү дээ. Яг манай Dota-т нэг давхарт. Diffuse Manta-тай юм бэр паб дээр одоо авагдахгүй болсон баха. Манай хөнгөд арай л next level юм бодчихлаа ялчгүй. We are on the same level. We're not going up. We need to do something to this. We can play better and get a better position on the tournaments. At least this. It's a championship mentality, Ramses, but let me tell you, even though it's not championship finishes, the consistency regardless is still very impressive. Хайд нэрээ boost хийх хүн байхгүй юу? Манайх бол boost авч байгаа. Thank you. Boost авч байгаа. Deploy хийж гин, withdraw хийж гин, cast хийж гин. Өнөр ямар их юм хийд юм бэ те? Сум өгж гин. Алдуулж гин, ахуулж гин гэж. Айтмар бэлж. За тэнгис энэ жолооны курс ажиллаад нэг нэ. Яа. Айтмар бэлж болдог сайт байгаа мó одоо энэ. Өстө мэддэг. Тим сайтууд тэгээд нэр болцсон байсан мэт. Одоо яасан юм бол та. Би бол тамхинаас гарах сургалт явуулна. Нөө тийштэй шатар заан нэрээ. Нэрээ манайх шатрын багштай юм шүү дээ.
let's see when Talon face like a more structured and versatile team. So definitely they have what it takes. But actually, if I had to pick a team to defeat gaming, I mean, I'm not gonna talk about Liquid, but I want to pick Team Spirit because I think what gaming. Хүүхэн байна уу? За мэдгүй шүү. Ямар муухай юм асуудаг хүн бэ? Тэрийг бол мэдэхгүй байна. Хүүхэн ч одоо бисийн дэш өөр газар л байдаг үстэй. Ер нь бисинд бол яаж ч байхгүй шүү дээ. Хаана. Тоглох нь. Yeah. Манад байхгүй. Байхгүй. Чи ч одоо яасан их хүүхэн асуудаг юм бэ? Би нэр та хэдийн чатыг буцаага холбочих хооронд нь. Энэ хүүхэн асуугаад байгаа хүний чатыг хараарай манайхаа. Энэ муухай үний. Энэ чат нь бүрсгэр байгаад нү. Бүрсэж харагдаад байна надад. Заяа тэнцээ юу гэнэ үү? Би ам буст хийх үйлчлэгээ үзүүлнэ гэж. 50-наас гарах сурвалт хийдвэ. 45,000. Чаавал баталгаатай гаргаж өгнө. Тоглоомчгүй. Биш юу лээ. Тэ. 100% чамаас хамаарна. Сэтгэл зүйн зөвлөгөө өгөх юм уу гэнэ? Сэтгэл зүйн зөвлөгөөг бол Dota тоглож өгнө. Өөр ямар ч тийм нэмэлт юм байхгүй. За Liquid-ийг ирж ин да. Like great. One of our grand finalists here at Riyadh Masters, and of course talking about Team Liquid versus Spirit. That series on the docket. We're gonna have a little bit of a break. Like, you have time to get yourself some snacks, get yourself some drinks. You're gonna have to order in food real soon though, because in about 15 minutes it's time. Одоо манай Liquid хожвол танаад 7 онлоо очиж гинэ. Танаад гэж. Бисийн дөө эсвэл манаа дөө. Танаа тэгэхээр манаад юм санагдаад байна ачаа. Харин дээ манад л ирж анах гэдэг санагдаад. Бүгд нь 7 анах гэдэг юм. Miro, you're back again. You're the only person that's come on this podcast deal twice. What's wrong with you? Oh, we're 5 kill хийсэн юм шүү. Арай дэндөө. Solo's been around for a long time. He doesn't want to do it? Yeah, he's busy right now. Busy? Yeah. Okay, all right. Ramses, no? What is the difference for you? Not to me. Not you. All right, on the stage. I need to tell a little match. story about Ramses, if I may. I think that this should be public knowledge, if that's okay, my friends. Okay. I was filming a skit in the hotel. We were doing it in the sauna, and it was with the Chinese Dota piece. Ramses came up and he said, "I'd like to use the sauna." I said, "Sorry, bud, give me 20 minutes. We're filming something. We'll be out of here soon." Сая Noxy дагаж битэлж гоожлооч гэсэн. Эхнийх дээр нь орж авсан бол хоёр дахь дээр алдах байсан. Тэгэл яг дүндээ дүнлээсэн байгаа сте. Ямар муухай юм бэ чи. Яг л дүндээ дүнлээ штэ. Question number 1. I'm here with Zai of Team Liquid. Zai, thank you so much for joining me for a quick chat about, I guess, this year specifically. There's one thing that I've been noticing that has kind of taken me by surprise is that I'm not really seeing patch-dependent teams anymore. Маргаш лайв явдгаараа явна. 5-нд цалин буухаар 50-наас гарах сургалт авъя гэнэ. Тэг. Бэм. Алдсан дээр нь орсон гинэ. Чи авсан дээр нь л орох байсан юм да. Сая ихтэй 9 панда нэр хожих драфт байсан шүү. Зүгээр л тэр баг нь л өөрсдөө тэнэг юм хийгээл талаанч угаасаа амар гоод байлаа.
Сая оврууд бүгд алдсан. Оврууд нь бүгд алдсан. 9 панда хожигдсан. Тэр F10-ууд бүгд алдсан бах уу? F5 ч байхгүй гэж. Аац байх үү дээ. 20 минутанд анхны гил хийж байгаа баг. Одоо ч юу лээ? I think also just over the years, like people have hero pools, you know, like I think patch notes before or patches before. Одоо тоглолт байгаа. Gaming Team Liquid гэсэн хоёр багийн тоглолтыг үзэхээ сууж байна. Биш ээ, Team Liquid Team Spirit-ийн тоглолтыг үзэхээ сууж. Хамгийн өмнө 37 минутын дараа юм шүү дээ. Хэдүүлээ лайв унтраачсах хэвээр юу? Эсвэл байж ах хэвээр юу? Өнөөдөр final нь явах юм болоо guys. Final нь явахгүй шүү дээ. Маргааш явна шүү дээ. Lower bracket final, grand final-тайгаа маргааш явна. Хэдүүлээ ер нь эдний яриаг сонсч байснаас юу яа. True site үзье юу? Өөр хийх юм атлах. True site үзье. True site үзэнгээ юм ярэ. This is a team that is stealing itself right now to first phase Warfla here. I think they PL, right? Yeah, PL, right? Yeah, dude, they're fucking themselves like. Can we please not lose to this? Like, come on, man. Ой, Монгол хадамлан биш шүү дээ. Let's fucking do it. We're not losing. Yeah, fucking do it. Mongolia. Энд чинь Max нь 700 юм байна. And we fucked it up because we have 2 picks against the minimum. Exactly. 又来了。哎，举了个比个手势。If they plan to Weaver safe lane, I pick Nux now, and it's fucking GG. Yeah, 这比了个这个手势，那他开始嘻哈哈了，妈了个逼，他们哎大家笑得好开心。谁的吗？谁呀？是吧？先出4吧，凤凰。Тийм дээ. Сэтгэл санаа сайхан бууалаад байж тий. He's less worried about the egg going off because this year's other spells are also insane. He has a GPM talent, he has a heal / high damage nuke. They're all long range spell casting abilities. You can do a lot of work with all these spells that you might not even need the egg to win the fight just because of how much damage this hero does. Bugs out onto Seb. Will not die for it. Knows that Jarex has Light Strike Array back off cooldown. Now mid lane, of course, with the way that we saw it start, continuing to go strongly in Topson's favor. He's getting revenge for game 2 with Somnus having that sizable lead. This time it's Topson that's in charge. 要你去装，对啊，去中吧。我们然后再动吧，他没演。这个那个什么，网怪去中了，要干你。 Oh, mid lane, no tail. He's actually going to tick out the FY. Comes in. Both creeps die as well. FY just got so much experience in mid. Jarex. Always a little bit deep here. Just get the light strike onto Ame, but FY with the Sun Ray just lasering him down. Gets the kill at the same time, no tail. Down bottom at the same time. The eggs actually come out from FY as they're beating into it. Can they kill him off in time? They can't. FY gets the supernova successfully off. He's playing around with the 3 of them here. Jarex tries for the TP out. Oh, but he ticks down in base. FY gets the kill on Jarex and he gets the kill on Seb. FY. What? 哎，这水弹什么臭逼啊！跑不掉。Only a turn with the stun onto Chalice, but Chalice eats the cheese. Thompson's up to the high ground. Goes for the TP, the Sunray. Somnus in with a blink, finds the kill. I think this is got to be one of the best Phoenix performances I've seen. Just wreaking havoc all across the map. 上高了吧？我有 A 档的。Actually, I can threaten it now. Or you want to do something about it? Oh shit. Yeah, they're gonna go high ground now. Phoenix here. They're very steady. Can kill Phoenix. I don't think we can. No. We need to just think of a way to fight it. Thompson
They lose another in mid lane. FY just beaming down the middle with the Sunray. Thompson's down for 100 seconds without buy against Somnus. He's into the base, diving in with the blink. 有点不好冲。回来，下来。其实基地好吗？ And again, the supernova by the base. They are going to try and kill it. Can they kill it off? They can't. can't. They just can't kill the sun. 哎，拆打，兄弟们，别人了。30秒。Speed down on the ancient. PSG LGD looking to close this one up, and they will. Game 3 goes to PSG. What do you say? Doesn't matter. No, it doesn't matter. We have to stay strong. Yes, it's just one game at a time. Yes. One game at a time. All right. 直接出行。下把后选，他们没有围抢的，我们怕吗？ Boys, first game from best of 3. Back against the wall. We knew we were going to get tested. We are getting tested. Yes. This is a rough situation to be in, of course, but we're going to overcome it together. You know, it's been too easy so far. Like every game. You don't get it like this. We saw that coming. We were ready for hard games. We were ready for hard series. Welcome. This is a hard series. We know we're one game away. It doesn't matter. We're gonna go in, have fun, win the next one, and win the one after. This is what's gonna happen. We're getting tested. Embrace it. Yes. Know what they want to do, and all we have to do is do what we want to do. Yes. That's it. 如果下把结束上去的话，记得把衣服脱了。脱了。我也没这件衣服。大哥，你妈逼！你说这种话要出事情的。 Allez, on les éclate. Allez, on les tue. Let's go. Let's do it. Go, team! Let's go, boys! Let's do this, man. OG now one game away from losing in this grand finals. PSG LGD 1 game away from lifting up the Asia Champions. Both teams are driven and nothing's stopping them on their way to become a champion here at TI. That's really weird. They banned their own shaker. Like, I don't understand. Yeah. I mean, they want to make it even, I guess. You know, we're one game behind. They give us a, take this. Take it. I actually don't understand. Take this game. Another goal, West? Okay. Potential counter. So worried about the IO gyrocopter. This is a team that is feeling itself right now. To first phase Morphling here. I think we PL, right? Yeah, PL. PL, right? Yeah, dude, they're fucking themselves. Like, can we please not lose to this? Like, come on, man. All right. This is so PL? bad. PL again? Yeah. Let's fucking do it. We're not losing to Yeah, this. fucking do it. Fucking do it. Phantom Lancer. 我还是当我这个是沉默这么牛头啊！他可能冰雷卡，又冰雷卡，又冰雷卡。 Whatever you feel like playing, honestly. Don't have like. I really like Invoker. Okay. I said it's really good here, and You said you really like Invoker? yeah. Give the boy Invoker. Invoker. Love it. You know, Thompson put him on one of his signature heroes, put him on one of his best heroes. It's great to see that they have the confidence, despite that earlier game, to come back. 还敢想冰雷卡吗？我觉得不敢了吧。已经选出来了啊！不是，他这把可能是这么配的啊，他是正常的保猴子，然后精灵保人马。I think I like Centaur. It's very strong against Morph. Like Centaur, he has nothing against Centaur stun. It's like Axe, you know. 感觉不是很好打了。 They banned Centaur. They banned the Centaur. Oh, Axe might be very good actually. Or Axe just cut waves against Ench, and then Axe against the Morph. I like it. This might be the Axe game. Step back. Yes.
shit. Yes, man. Okay. Yes. Fuck Zeb. You're gonna see, man. You're gonna see some shit, man. 这是什么英雄啊？哎，我想一下啊，我妈逼当我海绵王的面选了个辅，什么意思是吧？不太懂我操。 Can they do it here? Is this the TI winning game, boys? We're seeing again OG trying something a little different. There's the Axe, another hero that people just aren't playing, but they're bringing it out here on their potential knockout game of the TIA Grand Finals. It's a hero we just don't see often for a good reason. It takes time. So I'm gonna cut the wave right away. I think maybe hunger. No. No, you cut. I think you cut him. I'm gonna get. It's really bad for them if they do this. Yep. Believe me. All trust on you, man. Yep. Easy. This is my game, boys. Top lane, the shards from FY out. Trapping up Jackson. But mid lane. But mid indeed. Somnus diving in Thompson. He's got the cold snap. The tower heading into Somnus as well. Oh my fuck. He's strong, man. I'll link on him. I'll destroy him. 操了逼辅完直接开始断兵，中路我来了。 I don't know if Thompson can play in this lane. They're just gonna go and kill him once more instantly as soon as he shows back up and right away. TP back in front Thompson with the primal split ready to go. He looks towards Thompson underneath the tower. Thompson, he needs help, but he needs it now. Has he got any way of playing his way out of this one? He's only got points equals the exhaust, so no escape for Thompson. Oh my god. Don't worry, Stopias. Stay strong. We're gonna fuck him. Don't worry about it. I'll destroy him. Thompson, he's gonna have to go to the jungle to try to catch back up here. He's level 4. Oh man. A lot of weight's going to be on Seb. He's had this bottom lane, he's got good levels, and he's got decent farm too. He's top of the net worth this game. Very close to having LGD TI дахин финалдаас боломжт бүх мөнгөө тавих юмсан гинэ. Ямар хэцүү мөрөд гэх юм уу, царилга гэх юм уу? Бэ, тэ? 我接踢了，小心点啊你们。 But TPs are heading down. Somnus seeing if we can find the rupture. Seb. Энэ чат нэрээ та хэд хатглаад байж магадгүй юм байна. Йоо, заавчлаа. The shards around trapping him in. Okay, go. The taunt, the sunstrike. Seb, he gets the dunk off. The snowball save wasn't in time. Jax, he's in with the tether. OG, they're turning this one around. They look to 厉害吗？啊，有天火了，你们小心点。double sunstrike. Chase down. Do they have the damage to burst him? The calling. Ганц хайртай хитуудаа. Миний одоо ганц хайртай хитад ч одоо Jetli Jack чав шүү дээ. Хятад ихтэй хайр нэргүй заддаг шүү дээ. Өөр ч хайртай хятад юм байхгүй дээ. They're fighting the bottom room. Can we fight it though? Yeah. You have sunstrike? I have sunstrike, yeah. That's the bait play. They get the call onto the two of them. Seb jumps in. The sun strikes down. The stun as well. The micro play. They've got the log. Kill this fucker. For them. Somnus falls as well. They're at a 74% win probability now. I'll take your bottom. No set. I'll take your bottom set. I want mid tower. I wanna take your bottom though. We run behind them. Look at this. You have sunstrike? Yeah. Sunstrike ready? Down bottom again, Seb finding the opening to make these plays happen. Bulldog! Push mid. Bulldog! Seb 7-0-4 on his axe. OG running around his 3 or 4 heroes, while Thompson, he's completely recovered. Oh, look at mid. Free kill. And he wants to keep going. Call off the mark. I fucked up. 哎，好空了。中路可以打这波。They are fighting this. Watch out. Get out. They wanna fight. FY, uppercut on Thompson, Jerax tethers across, but Somnus has the damage. They're on top of Jerax. Somnus gets the triple kill, maybe even more. Zana now all alone. He's gonna have Doppelganger back up in a second, but the Blood Bright, is it there in time? It's not. Doppelganger's back up. He could jump out. Looks towards Chalice. Spirit Lance finishes Chalice off. Anna's still going. My God. Can Somnus kill it? The Doppelganger's there. Anna trying to phantom rush himself away, but Somnus able to chase the diffuser blade on Somnus over FY with the shards. Nice. 不是，我们就别打辅啊，打去把后面接了。我们不背吼2个，随便打好吧？背吼的话就海绵能救。What a comeback there from LGD. Smoke on smoke action. Here's LGD. Wrap around. You guys go first. I need to play on jumping. It's really bad fight for them if they come. 哎，辅王，他打不错。 OG got that ward down in time, and that's going to set up for Seb to find the jump. FY comes in though with the snowball save. Keeps his team alive for now. They're rolling to Seb. Seb gets the play, but now turns
fucking serious? I'm dying here. Do you have anything? I don't know if I can help you. I have no buyback. Pretty shit to go. Come on. Ah, fuck. The timing. FY with that save, taking them out of the combo. The snowball play, it looked like the perfect initiation, right? But FY is just like, nope. All right, shit happens. Really? I'm ready. Yep, yeah. So it won them this fight. No problem. 我是庄纯，他们开悟了吧？ За одоо тэгээд нөгөө нэг Anas gonna show himself. PL өстэй. And getting focused, Thompson trying to come into for the side with the combo, but the snowball again from FY. Dying. Bloodseeker dead. Buyback. Bye, Bloodseeker. Can you chill? They're using everything. Get the fuck out. I can't. Am I gonna get out? I can't. Look at the doppelganger. Does manage to get up to the high ground, but Somnus, he's there, ready to claim the kill. Those two aren't dead without buyback. They're down for 80 seconds. Pretty much back to a 50-50. PSG LGD's one game needed to secure. LGD аврал болоход ганцхан ажил хэрэгтэй. Ahead here in game 4. Open into the base and clean out this mid lane of Rax. And they're gonna keep going here. As this Rax on the top lane will fall. The melee Rax gone. 脖子被我留到了。不管他，The melee Rax gone. PSG LGD playing this carefully. 哎，他们20秒活了，回去打盾吧，要不？打盾，25打盾，走。走了，稳一点。他们要来的好吧？这包我有买，他们都没买。No task here, guys. Yeah. You might fight. I'm going in. I think we should fight. Yes, we should. 当金斧啊！我还没有大了。Pause the BKB to get over the ice wall. They get on top of Sem. Sem's in trouble. Sem's gone. I don't have buyback. 打死了。其他小精灵。Jerax back in the combo. Meatball down onto Chalice, but Chalice is so tanky. Boss the Shiva's gone. He's on top of Jerax. Jerax is gone. Anna as well. Can he really fight back against this Somnus? The next over is so low. Buyback. We're gonna need it. We don't have PL buyback. I'm back. We need to heal the PL. Buyback for Jerax comes in. Энэ үед нэр Shrine гэдэг зүйл байсан те. Shrine гоё ээж те. Үхэж явахад гоё байсан шүү. Алж явахад чи ядаргаатай. Би үлдээжлээ. Get the waves. Anna, come. Get the waves. Buys back immediately. OG they have to make so much happen here. They have to push out all their lanes. You see No Tails already running to just. He doesn't care. He's gonna throw his life for this one. He needs to just keep these creeps out of the base to keep that back door up. He doesn't care if he dies. 哎，有视野啊，我们可以过去打先手啊，随便打的。他们你妈逼没有买1万个。找后子。上路是有个后子。 They're taking the high ground. They have really big problem. PL 25, guys. 飞起啊！我不在啊。 Одоо Spirit эсрэг Liquid. I need you guys man up and take the fight here right now. Yes, we have to go. Yeah, we can catch him maybe. Yes. I want to run at them. Oh, he's there with the Ench. I can show and you catch. Oh, the tornado. It's got him. Thompson drops the combo down upon him. The stun comes out though. Oh, the counterplay. Jerax is there though with the heal, the tether. The bash is coming through, but the blade mail's already out from Seb. He tries to get the call off. The bash of the cataclysm isn't enough. Buyback here. Buyback. The bash of the cataclysm isn't enough. Leading forward, the bloodthorn onto FY. Gets the kill onto FY. FY buys back straight away. Anna, looking at more Somnus again. The doppelganger. Arme on top of Thompson. Can I get Thompson? I got it. There's the call. Sam, he catches Arme. Arme dead for 2 minutes to hand. Somnus as well. Oh, jeez. Nice. Deal with base. Let's push. No buyback more. OG, get the bottom melee Rax. They've taken a full second set. 15 painful seconds for LGD. Are we getting out or? Up to you, Anna. Get top. Another tier 3 falls. 我准备大的，我大一起的。 As Anna, he gets kicked back. He's separated from the team, but he has the doppelganger. He's been ruptured. He needs help, but he needs it now. Jerax in with the tether, the hand of God, giving that double heal. The relocate as well. Jerax gets him out. I'm trying to get these. Somebody has to def base. Anna, you wanna reload into the base? No. Memes? Bye. Spirit Liquid-ийн араас Gaming-ийн эсрэг талаа esports. Lower bracket semi-final. They see Thompson, but Thompson, he's already quick with the play. The tornado into EMP, cold snap as well. They've got the hex, but there won't be any further jumping. They're going for top. They're trying to make space. They got the mega creeps. 不是我们得买个雾芒过去啊，不然这样打你妈逼肯定没了。是啊。他们控个盾，你妈小精灵还能飞的。
现在压力不是很大，我下路放个壁纸，出去吧，去这边找他们吧。找他们。They have megas in base. They need to back off. Can you just buy time? 哎，这边有人，救他！他防不在，他 Look 很勉 at 强。 you. Look at you. Opened up onto him, Arme, trying to get on top of Anna. The BKB pop by challenge, he'll get the ult. Look at you. With the snowball, no tails dead for 100. F5 with the snowball save. They get the bash out. Somnus will be able to find the ire. They get Thompson. Балер энийг хийж шиг юу гэсэн ч үгүй. That's a good team. Holy shit, that call. That was some Greg-asm shit. No, just Roshan. I think you can just Let's Rosh. get the rush. Let's get the rush. Anna, can you tell if they rupture you, because I think you get fucked and I have to reload you out, right? Anna? Sorry? Say if you get ruptured, because then I wanna reload you out. Yeah, sure. That's the only thing I care about. I mean, I don't this even game. know what the fuck's going on. I haven't seen my. Би баатра чанаа харж чадахгүй нэг шиг. Yeah, I think so, or at least force some buybacks and then you get the fuck out. When we're all up and they're all up, I we can just always take a reload and slow they fight. die to megas, you Just know? a slow fight in their base. They will die back early when they see this. Look. Anna says he's done with this. Or kill He them. wants to end this game. Up to you. Up to you. But the ancient is falling. The Hex is out. They're going to be able to find the self-challenge 3 down on LGD. OG. No. I love this game so much, man. What the fuck? You just needed butterfly. What is this shit, man? Guys, Seb, you carried so hard. Yeah, Seb Holy carried shit. fucking hard. On les encule. On est sur les nerfs. On est sur les On nerfs. est sur les nerfs. Энд амар камбэк байсан шүү. Oh shit, man. Tu l'as dit. Tu l'as annoncé, c'est fait. C'est annoncé, c'est fait. Maintenant. Аргалаад гилтэй танилцсан. Гилтэй танилцдаг. Girlтэй л танилцдаг. Гилтэй бол танилцдаг байгаа шүү Midnight-а. 你们这么想不是和他吗？又不知道对面选什么。啊，打到我头晕脑胀，我操！ Яа нэрээ. Үсчих чинь газ гарчаад ирд юм. Shit. Take a moment. Enjoy. We have 15 minutes, by the way. Take a moment and enjoy. have a longer break? 15? Yeah. Another game. Enjoy, yes. Enjoy. Because Because it's Game another 5. fucking game and we're fucking important. This is the game of our lives, man. Enjoy. Game 5, Grand Finals of TI. This is like, everything is gonna come together next game. Everything. And it's gonna be beautiful. 破完2路，你们那个盾牌在外面等，是不是有个人不在啊？啊？刚破完2路，刷盾了，然后你们没打盾，在那边等，是不是有个大哥不在啊？ Oh. I want to play Dota. Yes. We're doing this, man. We're doing this. Do everything. You can fucking do everything. We're doing You this. proved it. You can do everything. We're doing it. Today is our day. Okay, I can tell you their strat. Their strat is, if we don't like hardcore counter pick him mid and like put 20 denies on his face in 4 minutes, we fucking get destroyed like in 10 minutes. You know, we just can't play. This is their strat. You know? But fuck it, this is not gonna work. First of all, we can play around it in the draft. And second of all, whatever they think is fucking bullshit. You know? And this game proved it. So they actually, I think they're really confused. They just try to fuck him. They're just trying to give maybe a good game and give Topios a bad game because they think this is their only way they can win. This is my take. It is, first of all, it's not the only way they can win, and second of all, they're not gonna get it again. We're gonna slay. You guys realize I hit 15,000 hours of Dota during this finals. And what a way to hit it. 15,000 hours, whatever they have, I have more than them. It's fucking go time. The pressure's on them now. 精神还好吧？这回一盘。
反正河流也都不给他。 One last ride, Johan. One last ride. Go get him! All right. Final time. Yes. They are fucking scared. 别想前面的了，我们正常跟他们打，他们应该不是我们对手，好吧？打这种正常点。6-1. Ladies and gentlemen, we're getting ready for the last game of TI8. One last draft, one last game, and then we will have a new champion, a new team walking up to the Aegis to lift it up here in Vancouver. No matter what happens, I know we're all really proud of what we did, and we should be, rightly so. We earned the game 5, which is what we came for. So let's fucking enjoy it. We're doing this together. Lose together, win together, slay together, slay together, slay together. Huh? And we just do it, right? Let's do it, guys. Together. Together. Oh, G! Let's go! 我搬了一尾盒子。What I see. So they banned Peel now. Oh, they banned Peel. And Spectre, so I think I'm banning Drow. 我可以搬小路，然后他搬精灵，我拿流头。他不搬精灵呢？他肯定不搬精灵啊。哎，放牛头。就是流头呀。来，牛魔来了。他应该是个 silence。 7-0 on the ad shaker. Isn't the game just over? I mean, so far, if stats don't lie, the game is over here because of that Earthshaker, of course, played an integral part. We're gonna pick the Prophet. Yes. I speak for the team. What do we want to follow up with? Shaker punishing heroes. I mean, Rubik is like the hardest to punish, I think. Yeah, I think so, right? Yeah. Yeah, sure. I like it. I like it. I mean, TI finals, I don't know. Yes. Yeah, go for it. I mean, if you feel your Rubik, we'll go for your Rubik. Yeah. Easy. Yes. 抽你个板！拉比克先知是吧？沉默保 TB 也能保啊！拉比克先知不厉害，沉默后面也能保。TB 啦！他先知如果是3打 TB 没啥用的。There it is. I mean, we played this before. Fucking made trust them, remember? Yes. Do you think Ember's still good? Depends what you want to fuck them with. Slark. Hit. Go Ember. Go Ember. Go Ember, man. Go Ember, guys. Go fucking Ember. I trust your fucking Ember. Guardian of the Flame. 火猫。又开始憋起来了，你妈了个逼的8伏加无影拳没？火猫猛嘛，就船长吧。船长搬大正。船长怎么样？可以啊。Conquer is my name. Alright, what do we want against Conquer? I mean, dinner suicide team. Which one? I mean, what are you feeling the most? I don't know. I don't. No matter what it is, we're gonna destroy them with it. Yeah, I think I like Zeus. We're doing Zeus, guys. I'm in for anything. I'm in. I'm 300% in. Zeus. 宙斯，蝙蝠哥哥，加油！ We're ready, guys. Yeah. We're ready for a long time. Here we go, ladies and gentlemen, boys and girls. Game 5 of the TI8 Grand Finals between PSG, LGD, and OG. And it all starts right here. The LGD, there's so many counterplays. Lassoed, fissured, echoed, especially global silence. 生完了，直接干宙斯吧，你直接板上就行了。 Thompson steps up a bit far in the mid lane. FY as well. So Shaker mid. There's boots on that shaker. Should have the catch here with the Fisher into the X-Mark Torrent combo. They've caught Thompson. Will he guide the Ancients? He won't. 哎，我买3个眼啊，你可以尽量堵这些地方。上。 FY's when he's getting close to arcane boots already on the shaker. As Jarex in some trouble here. I'm lifting. What the fuck? FY one more slam with the totem. 我来了，龙马在后面。 Shaker coming bottom. I don't care. Yep. Now Seb. And Seb is in a lot of trouble here too. He is. They're coming, looking for him in the trees. FY's there, ready for him. Waiting for him. He was right on top of him. FY making those moves all over the place. This is a scarily quick blink dagger here for FY. With arcane boots, this has to be one of the fastest blinks I've ever seen. 哎，这里有个拉比克，我来了。 PSG LGD is setting up for another kill here as they chase down Jerax. And Zeus. Top lane as well, challenge, runs down Anna. Come The on. kill starting to really build up. That was just
perfect positioning coming out from FY over there. They need more time on OG. This is go time for LGD. They're feeling very confident. The team fights are 100% in their favor. They are absolutely crushing this ESG LGD, hitting all these timings. It's alright, Deus Global, we have Blink RP still. There's another fight to be taken. Stay strong, boys. Yep. Who has a better late timing? We do because we're better. We do? Yes. We're gonna fuck them, dude. Don't worry about it. We're not on timer this game. This is Zeus. Zeus late game. Ember late game. Magnus late game. Remember? Alright. Yeah. We got this. Yes, of course. We got Blink RP, we got Maelstrom. I think we should run at them. Wherever we see them. Fuck him up, boys. 怎么说？我们就找火炮打，反正这火炮在哪我去打。哎，下路，下路怎么说 ？TP 有变身的，我来了。我在后面来。Looking for the Terrorblade. TP's coming in. Can they kill him in time? Arme quick with the turn and the Sunder. He's back up to full as now Anna rooted down by the Automatos. He gets the slider fist off. They do have the control onto Arme. Can they kill him in time? Arme will fall, but so will Anna surely. He's got the flame guard giving him some resistance, but he'll still go down. Thompson building himself up into the air. OG, they've found two so far, but Thompson's brought back into the boat from Somnus. They'll get themselves a third. They'll look to No Tail as No Tail vicious to the face from FY. Whatever. It's kind of hard for me to go in first. This was good, guys. We got it. Like, these kills are very, very valuable for us. We still have RP. I do think that's what OG needs to be doing, though. They need to be trying to take these fights, even if they're Topia, Zeus, Anna, Ember. Johan Prophet, anybody? Johan Prophet. Yes, Rubik. Keep it up. Yes, focus. 我眼这里直接被反了，感觉是这里的眼。开播，抓捕人打断。走，全部都有打。 Like, let's collapse somewhere. Let's look at bottom. We need to push bottom in. They should be smoking bottom soon, Anna. I wanna go on them. I'm coming with sentries if you want to go on him. Yes. Yeah, he can't get out of Sprout. Let's go. Just, you can go in, Anna. I'm there with RP behind. Now is our time. 好多人在下。他们宙斯也不在的。不要去打跳，我们就抓火炮，不管其他人。什么意思啊？out though for Somnus. Somnus strong with a remnant forward Anna. Chip, I got chip. The boat, the stolen boat, the RPP. They're jumping in. The FY's there with a slam, ready to hold off for the fight, but Chalice is so low. Chalice is going to go down. PSGOG, they've lost 3. FY with the TPL won't make it. Behind the fish, the Shades. Anna catching out the Shades. Could he TP back in time before the curse kills him? Yes, he's alive. Oh my god, my boy. Oh shit, Anna, you're so fucking good, man. Focus up, guys. Focus up. We're not giving them anything. We're fucking them. Yes. 感觉我们要留TP了呀！妈了个逼的！凑了个船，我操！他们你妈的就看见我们一边漏人，然后就打另一边，然后你妈逼我们都没TP有他。没事，互换bom兵呗。留下我们控盾吧，要不？有宙斯，我不知道。打？他赶过来吗？妈逼！ They are looking at Roche probably. Maybe get some more. Did they use global? They did, yeah? Yes, they did. They use everything. As they'll look to capitalize on this metamorphosis as much as possible. Straight into the pit they go. They're really low, though. They're really low. No, I'm gonna bait it here. I have Fisher. Look at me. Play to win, boys. Play to win. Well, OG may be looking to fight. There is no remnant out on the Ember Spirit yet. Nova on the side of an FY. He jumps in with the Echo Slam. Charish is going to be there with the telekinesis, but already they've lost No Tail. LGD kind of need to reset, but the Roach is so low. They have nearly got RP back up on set. 打吧，等我2场 PKP 吧，先别打，你们没血了。退出，留幻压在里面。Oh, FY. He's losing that fight. The Roshan will smoke his way out. Are they in? No. Can we do it? 他打不了。我们见面直接把技能甩出来，有没有 I want to fight. Yes. Yeah, can we do it? No Echo Slam, no global, guys. They're dead. Man up, guys. I mean, the shaker's up. No Yes, echo, he does nothing. Man up. Let's go. Man up. Yes. Guys, win or lose, we don't care. We play. They're going to head into the pit, OG. They're confident and ready with the counterplay, Arme. Getting sprouted. Chalice looks to make a play, jumps in. 火妈死了。火妈买了，我把肉踢回来了。死。哎，我可以打，给你打吗？开刀了。盾没血了，盾没血了。He's in the middle of it all. Uses himself up to the face guard. Chipping up down like a son of a bitch. The RP onto Arme as OG. They fight free. Saunders, he'll go down as well. Buyback from Anna, securing the fight here for OG. As only Edge Nova left alive, but
事，他买活给他个盾。 I can give you vision I here. want to run at them. Yeah, I want to go. run at them. Sip, I have word for fight. Yeah, nice, Let's nice. fucking do it. Let's rush at them. 轮来了，也在这儿。拖罗板，拖罗板。 Look at our boy, he's baiting. I got Fisher. They fucking lose this fight. Fisher stolen. They do, they've got the setup onto FY. In comes out over the remnant of the slide. Nice. Nick ta mère avec ton shaker. Kan vi catch? Push mid. Kan vi catch? 我被溜了。 Can you get the jump and look at the yours up onto X-Nova Anna. Able to walk in, close the gap onto the silencer. 有谁打？这不就拉红吗？可以啊。 Straight in with the lasso. The tower will fall, but they'll drag back the Ember Spirit into the torrent. But on the side, they find Army. OG take 3 and up into the base. 28 minutes. This tower going down. No buyback on FY. No buyback on Get back. They've taken a second melee rack set. 20,000 net worth lead at 31 minutes. 这样不行啊，我们得出去啊。有点难杀他们人，他妈逼绑。马有乌嘞。 You have waves, guys. We see them. Let's go. Can we chase them? Yes, Yeah, yes. He's in the Nimbus. Go. He's committing forward. Jarrett, the solid fissure onto 2. Arme, he's sprouted. Look at this guy. Keep pushing. He can't get out of it. Sunday, can he get it off? He can't. I can notice you. Yes. Хоёр битийг минь алдуулсан ч гэсэн талуундаа хайртай та. Air Force now being taken by OG. There's all the damage. Big with a chalice. There's another. Яа. Илждгийн фэнүүдийг. Very low Konka. They might die here. I'm gonna get a ward behind it. Very low. Somnus down to half health. He's trying to retrieve with the chains. They get themselves another Somnus taken down. And No, the he just sound dies. of shockwave from Seb. Echo. Yeah, it doesn't matter. I use it. Reposition. He wants to echo. here. It doesn't matter. It really doesn't matter. We have buybacks. Fucking end the game. Oh, to the agent. Oh my god. G. Your TIA champion. Guys, she did it. Seb, come on, it's real. Seb, it's real. Defy нэр өнөхтэй шүү. 2-3 удаа яг ардны сайдд буудлаа шүү. I need to sit down. No, thanks. Манай тоглолт эхэлж байна уу? Ороод ирсэн юм шүү дээ. تيم سبيريت ما هو غريب ابدا على مسرح الرياض، ما هو غريب ابدا على جيمرز 8، شفناهم السنه الماضيه قدام فريق PSG LGD في المركز الثاني، ما قدروا ياخذون الكاس، لكن اليوم جايين يغيرون قصتهم بعد اللي صار في السنه الماضيه. You heard it from Fancy. This team was able to make it all the way to grand finals against PSG LGD last year, which was a matchup that we saw many times. Now, they were able to continue that momentum again to the Arlington Major, but it all started here in Riyadh. من بعد ما شاهدناهم نوكسي الماضي والتيم متغير تغير كلي، شاهدناهم في بطولات جدا كثيره، الحلو في الموضوع انه الى الان نوكسي بطوله لان ضد تيم ليكويد، الشيء اللي بنشوفه الان
Гоё упаа шүү гэж байгаа юм уу? Midnight ч одоо хууц юм уу? Нэг бол комент айгуу сүнэ алдаатай бичээд нэг бол буруу зүрх юм бичээд их. За энэ статик нь харуулж байна да guys. Миний зүгээс. Speed Bitumi годсон, Astrыг hodсон, 9 бандад хожигдсон гэдэг. Энэ 7 сарын 24, 26, 28, 23, 22, 21 хоорондоо таарсан бол энд байна. Тэгээ одоо хоцсон Grand Final. Хоорондоо таарсан дээр Liquid Spirit-ийг нэг хоцсон байна, тэнцсэн байна. Энд нэг тэгээр Spirit хоцсон байна. Энд Liquid хоцсон байна. Энэ ихтэй 22 он дээр. Энэ жил бол 3 удаа л хоорондоо тоглосон байна. Тэгээ хожигдсон Lowry Final руу. Микэнишаа зайбокси инсания. Ятралар коллапс ми пошка Мирослав. Мира. Schedule as much. So all these things just add different factors to a game that are going to make somebody play it just a little bit different. Хатан гейминг хоёр хоцсонтой энэ хоёрыг хожигдсон үзэн. Танахаар цэнэлт хийлгээд чат өчгөр зүгээр сэндэд байх яа цэнэлт хийх вэ? What the fuck? Хин гэдэг нэрнээс бичсэн. Нэрийг нь хэлдэ. Тэ, өнөөдөр бүгд тоглоно. Бүгд тоглоно. Маргааш ихтэй Grand Final, Lower Bracket Final-тай л та. Гэтэ өнөөдөр бүх багууд бол тоглолтгоороо тоглоно. Азаа гэнэ. Азаа гэнэ. Манайхтар азаа гэж байхгүй л энэ да. Бичээгүй юм шүү. Залаар мэдэр нээшээ барах нь харъя да. Танаас таталт хийж өгөхгүй гинэ. Цэнгэлт хийж таталт хийж байгаа хаа. Гэтэ чи бичээд үз. Татаад үзэхгүй. Маргааш Lower Final дуусаад Grand Final юм байна те. Маргааш тэгээд Event 2 цагаас эхэлж байгаа шүү те. Event нь 2 цагаас эхэлнэ. Азаа гэдэг үнээс чат харагдахгүй л байна да. Yeah, it's going to be harder to take apart an enemy strategy if they vary it consistently. I mean, a week ago they were picking Snapfire in the first phase, and хайг нь хороол гэлөө те. And lately half the matches they're picking Lion in the first phase, which is not a hero that hasn't been played this tournament, but first phase definitely not. So it's I mean, be prepared for that opening, but be prepared for some Liquid дээр 250 мянгаар орсон. За. Амар юм уу? Амар юм уу? Амар. Ямар их мөнгөөр орт. Who's impressed you the most when you watch them play these games? I hate to do my boy Mickey like this, but I'd have to be Yatoro. Like he's just Collapse Magno. Collapse Magno уусаа годлоо. I don't know why they strayed away for so long of picking his hero in the first draft. He was picking his hero in the first round and he had like a very small hero pool in a lot of the dream leagues. And now it's back to Yatoro last pick, no idea what to pick or like we have no idea what we're going to За драфт орж ирсэн. За Liquid Darkseer Storm Spirit бандад. Spirit-ээс Snapfire банд чинь. CC-ийн ер нь Snapfire-ийн травматай хүмүүс юм шүү дээ. 9 бандад ч бас бандаадсан мэт. Зоонос нь Razor бандж байна. За Jagmag авахндаа Spirit-ийн Magnus эргээд хэвэндээ ороосоо одоо бүр тоглох жоохон хэцүү болцсон байлээ. Эргээ хэвэндээ орох юм бол утгагүй болчихно л та бро. Одоо ер нь бол айгуу гоё баланстай л болцсон байгаа. За Liquid ихний сонголтын дээр шууд андаа ингийг дуулсан. Шууд ундаа оруулж ирж байгаа юм байна. Комментиг ярих уу тийштэй марцсан ш. За тэг ярих чаа.
suddenly Medusa in the first phase, but Undying, that hero that we talked about, Team Liquid, one of the better overall teams that uses twin gates, because Mickey tends to be very active. We talked about Solo multiple times throughout this tournament on Undying. One of the better За Сприт. go through the twin gates, blood grenade, Харцгаая. backstab the enemy carry with the tombstone. Undying-тай Jagmag авах боломж байгаа тэдэрт стейж. Razer бандцсан. If I had to guess, I would say IO Lesh, but they haven't played IO yet at the Riyadh Masters. So За энэ бүрүүд бол байна да. Төв зөгтөг бүрүүд. Items-а Trevit аваад төв рүү нөгөөдөг бүрүүд стил байгаа л байна. За хамгийн их ерөн драфтанд орж иж байгаа баатрууд бүрүүд Rubik, Timbersave, Undying, Snapfire гэж бид нарт харуулж байна. Every single opening we've seen from Team Spirit is one of those two heroes. So what if it beats the line in lane or something like that? Because it's kind of a squishy hero. Энэний дараа юу? Gaming талаа. If that's their normal two hero opening, then GG-ийн эсрэг талаа. За Spirit Lion. За тэнд нэг хүн Lion авчаасай л гэсэн чинь нэрээ Lion авчлаа. Нэрээ л ороод ирлээ. usually tailor their openings very specifically to the teams they're playing against. Could also be a solution to the spaces where later on, right? Having some kind of save against your best hero in the game right now. Or even line, he's also got lots of lockdown. 11 минутанд Hex гаргадаг Lion орж ирж гинөө те. За дээрээс нэмээд Collapse-ийн Beast Master сонгочихж байгаа юм байна. position 4/5 and they picked hero for Laurel, but since we came to the upper bracket, they're like, you know what? Beast-тэй Lion-тай. And also first phase in Collapse's hero because they've done it so many times last. За Medusa орж ирсэн. Plus Beastmaster, they also opened it up when they played against BB team, and this is the pairing we talked about. You know, when the stakes are too high, Medusa. За тэгмүүдээ шууд anti-mage бандж байгаа. За энэ ойлгомжтой. Elder Titan бандж болж гин, Shadow Demon бандж болж гин, спортон дээрээс. Үгүй гэх юм бол Core гэвэл одоо тэгээд Yatroгийн Void-ыг бандж болж гин, TP байж болж гин. Jagin бандж болж гин. Ер нь Jagin бандгал хэвээр байх та. It just feels to me like Team Liquid's drafting based on the meta that was solidified between BB Team and Gaming Gladiators last night. It was like Undying first pick. Medusa got shifted from second phase after she won game 2 to first phase of game 3. So I think Liquid's just trying to play the refined meta. It always develops as the tournament reaches its conclusion, and Team Spirit's kind of sticking to what works for them. So we'll see which style works better. Also, yesterday we see that they're sort of ignoring the IO, right? Yesterday they were. Liquid ер нь Yatroгийн баатруудыг бандаад бол дуусахгүй л дээ. Гэтэ ямар тач бандгал хэвээр. За ямар тач Void гаргасан. Jag гарах хэвээр баха. Эсвэл голын замын Pango ч юм уу гарах хэвээр юм болов. За Spirit бол Rubik гаргаж байгаа ойлгомжтой. Hex Simple Finger. Primal Roar. Угаасаа Rubik бол яг энэ дээр орж ирэх юм бол угаасаа яг өгүүлэх гацсан тэгээ гаргаа ичл. За Timbersave гарсаа. За юм Баатар. За Liquid нөгөө нэг олон сонголтуудаас алийг нь гаргах вэ? Jag гарахгүй бол яг л авах гэдэг санагдаад байна. 15 дээр Spirit. За 15 дээр авдаггүй маа гэхэд 19 дээр оруулж ирэх л бах та. Эхлээл Razer бандагууд л надад шууд тийг санагдсан да. За Pango гаргасан, Larlin Pango. Diffuse Blade авдаг Баатар. Even though if you're the one like initiating, because like Sven does have explosive damage, you don't care too much about static link, but some other heroes that are still, you know, left in the pool, like Morphling, he doesn't. Яатрч одоо тоглолгүй Баатар гэж байхгүй. Байгаад байгаа сте. Тэ хоёрт ч хамгийн олон Баатар тоглосон хүмүүстэй. Тим рекордтой сте. Нэг TI. Хамгийн олон Баатараас флэн явсан. За ёстой мэдгүй шүү дээ. First-тэй Liquid авна гэж байх үү? Ёстой мэдгүй. Хоёр талаас smoke-лаад орж мөргөлдүүл одоо хэм мэдэх үү те. Наад ч өстой тавихад амар хэцүү бит шүү дээ. Б5 мэддэггүй маа нэг ороо догтлол энтертэйг юм үзхийнсэн гинэ. Заавал б-тер догтлоодох юу авах те бро.
Арай өөр юмар догдолж болно шүү дээ. За Андерлордыг ямар тааш харж байгаа юм байна. За Зайд бол бүрүүд үлдэж байна, бараа үлдэж байна. Зай чи бас юу яана? Өөр чи юу байгаа л офлайн дээр чи. Дүүн байж болж байна. За Spiritus бол Disruptor-тай бас Still, from what we've seen from gaming gladiators, this hero can do quite a lot of work. This does leave the Keeper of the Light in the pool, which we have seen very often deployed in tandem with this Medusa. Is that an option for them to go into the 4 position here? They definitely could if they wanted. Ромогоор орчихсон 1.8 нэмэх юм олддгүй гинэ. Наа хоёрын чинь тоглолт угаасаа 1.8, 1.9 биш юм уу? Тийм л байх хэвээр доо. F5, F10-ууд бас хоёроос дэшээ байдгийг. Godlike yes or no бас аль нэг нь заавал тийм байдаг. Mega Creep-ин дээр бас тийм байдаг. Mega Creep yes love 2 оцоос дэшээ байдгийг. Тэгэл худлаа л яриад энэ да. Килний over under бас тийм байгаа. Энэ хоёр дээр ч яг liquid нь арай бага, spirit нь арай өндөр л байгаа хэл та. За liquid-с TX-ийг дуудаж байгаа юм байна. TX та Undying Medusa-тай. Яа. Тинксэ. За Liquid-ийн 4 сонголт. Кора гаргаж ирэх хэвээр. Заин Баатрыг үлдээх хаа да. Та гэхдээ бүр Liquid-ийг үнэхээр илүү баг гэж бодож байна уу Spirit-ээс? Үнэхээр л тэгж бодоод байна уу? Үнэхээр л тэгж бодож байна гэж юу? За Марс. Зай. Марс. За ranged баатруудыг ерөнхийдөө бол зоонлчлоо юм байна л да. Тэбэ draw мити баатруудыг. Speed дээр бол одоо morphling зорфлинг бол их л гоё яригдж байна да. Ятро зөндөө баатар байна дөө. Юу ч авч болохоор л харагдчих. За ингээд харцсан юм чи одоо Ятрогийн баатрыг аваад Арлийн баатрыг л үлдээх хэрэгтэй юм шүү дээ. Хамгийн сүүлийн сонголтын дээр. Тэ? За Нага оруулж ирсэн. За ингэснээр Spirit-ийн драфт маш гоё болчлоо. Милээ батар авах хэрэгтэй байсан. Тэр Нага юм байна. Жаг болоо гэж бодож ирсэн чинь Нага дуудчихж байгаа юм байна. Morph Medusa-г барах хэрэгсээ нэг л тайминг байгаад байдаг юм шиг надад санагддээ штэ. Network 900% живэл болчдөг. Тэгэхгүй бол network яг нэг айтемны зөрүү гарчих юм бол Medusa илүү байгааддаг. Тэгж санагддаг. Агним авахаас өмнө тоглолт дуусчвал айгүй хэцүү. За Liquid-с Windrange-ыг гаргаж байгаа голын зам. За дээрээс нэмээд нэг гарах хэвээр батар нь. Топ гаргаад өөрсдөө Ember даруул яа гэм л доо. Нишад. Надад бол тэгж л харагдаж байна. За Spirit гэхдээ бас адилхан голын замын баатрыг бандана да. Нишагийн Марс бас байж болох л юм те. За Ember бол өгөхгүй гаргаж байгаа юм байна. За үгүй юу ах вэ? Тэгээ Нага тэгээд зүгээрс лайн ч нэрээ Spirit талтай гоё лөө. Liquid байгаа гэж бодцсон ярих гэж байна. Одоо Spirit Lishrak гаргаад Liquid-ээс бол copy муу эсвэл нэг урдаа үсэрдэг батар Tiny. Нагаш дуусаг шанаадах шанаадж болно л да. Гэтэ item timing нэлээд чухал байд юм аа.
Master. So Naga Siren, not an easiest catch in this game. Give him the Dragonite, baby. I was hyping it up before. За Liquid-ийн банк л харчээ. Юу авах гээд байгаа нь тэгэхээр л харагдана. Spirit-с Lishrak бандах баха. Liquid бандахгүй баха. Nagata учраас. Эсвэл тэ копиг Liquid бандах хэвээр. Одоо Spirit бараг Lishrak л бандах бах. Seems like an easy way to deal with the Naga for sure. What are the odds purge of this Moss being ran in the mid lane with Team Liquid? It's possible. They played it once. Storm банта. Storm-ыг хамгийн ихэнд бандсан. Lishrak бандахгүй бол Liquid Lishrak авч л таараа. Naga-гийн эсрэг одоо контролт боломжтой цөөх хэдэн баатруудын нэг болчлоо. I was thinking maybe Primal because they have a little bit of a flex there. Тэ, Lishrak бандах хэвээр. За Lishrak-ыг бандсан. Тэгэхээр одоо Liquid яах вүлээ? Нишад юу авчихгүй. Марсыг голын зам дээр тавингуудаа гэсэн Дека юу? Яа, яг тийм байна те. За. Дека юм байна. За Дека ороод ирсэн. За Spirit дээр яах вүлээ? Дека ороод ирэхэр ч одоо ингэж Spirit-с одоо яг юу авах юм бэ? Тийш тэ нэр Primal Beast байж болно шүү дээ, тэ? Нэр Primal тэгээд Дека-тай лэнд нэхэр тэнэг л дээ. Дека-г одоо лэнд нь чихэн гэж байхгүй. Ямар Wi-Fi даралтай юм ш. Zeus худуу. Пак. Batrider. За. За Batrider. За, окей. За. Бачинт байх нь чамаагүй л дээ. Дуудыг гэвэл юу ч дуудаж болно л доо. Одоо ер нь бол бүхэл баатраа авагдаад байгаа шүү дээ. За нэг иймэрхүү. Дека мод өгөхгүй, Марс мод өгөхгүй, Medusa мод өгөхгүй гэд 3 гор нь бол амар л юм байна. Liquid бол үхэж өгтгөл 3 гор аваачлаа. Ави ихтэй энийг ер нь Spirit-ing аим болчлоо гэж харж байна да. За эхлэхээр нь л хэдүүлээ яри да. Сая би бангир бүгдийг л таалаа шүү дээ. Пикэн дээр нь л баатар олдог болохоос бангир бүгдийг л таалаа шүү дээ. Гол одоо Дека жоох эвгүй болчлоо. Яг уу Декаг ална гэж байхгүй л дээ. Dragon Tail хийчихэл гараад гүүгээ гараа явчихна. Гэхдээ л амар хараас авахар болчлоо. Нөө 5 минутын сэж ирэнгүүт нь 6 минутан дээр таврын зохиж мөгдөг тиймэрхүү юмнууд айгүй хэцүү л болчлоо даа гол дээр. За тоглолт эхлэхээр л харъя да. За Nagaтай Disruptor-тай. Naga Dis Mars Tix эсрэг. Naga Disruptor Mars Tix. Дээр чин Liquid гайгүй. Голын зам дээр жоох ивгүй. Доор чи Medusa Undying-ийн эсрэг Beast Master Lion гэж явна. Доор бас Liquid дайжгүй гэд. Хоёр захын лэн дайжгүй. Голын зам дээр жоох орж уур. 5 минут 6 минутан дээр яаж шахах уу? Нэг талаасаа Tix-тэй Undying-тэй. Нөгөө талаасаа Lion-тэй Disruptor-тэй. Голын замын тулаан дээр бол Spirit илүү юм байна. Яг аль өнцгөөс гарч ирэх үү гэдгээс л болох юм байна да. Би ихтэй энэ дээр Spirit л гэж харж байна. Яагаад ч юм. Тэгж л харагдаад байна. Тэг харъя. Юу болох нь? Ларл тоглох уу? Лалар тоглох уу гинэ? Ларл тоглох хаа. Ларл ихтэй амар байгаа шүү. Хөөе.
Сайн байгаа шүү. Одоо нөгөө Ларлиг муу 100 гэж бодож байгаа бодлуудаа хайцгаагаарэ. Амар байгаа шүү. За Castro дээр Capen DSFG нэмэх Noxy ажиллаж байна гэж байна. Сая бол тэгж харууллаа гэж. Та яах вэ? Ялиг нэг зарж байна. This is two different times that in elimination series Team Spirit has walked away with victory, but we don't really have that much information of this squad and for both sides, Liquid and Team Spirit, and how they match up against each other when it comes to the pressure of playoff matches. Well, we're about to find out as you got a full BO3 to decide who is the better team here. Already though, Team Spirit without any cosmetics on the back foot. Disaster. As Boxy has his Techies Arcana, of course, so they're already down when it comes to the cosmetic war. That's a tough place to start. Yeah, Team Spirit won't be happy about that. Neither will Valve, I'm sure. Gotta show off those cosmetics, but За энэ чинь инсаны өнгөрч явна даа гэх. Гэлимсч оруулж ирж байгаа. За гэтээ нилийн зуурч ийн үү. За Lard First-ийг нөхөх гээд байна тий. Тийм байна. За Lard First-ийг нөгөөд эхэлчлээ. Ямар гоё эхэлж байна. Хөөе юу талаан бэ guys? Талааны тоглолт болоогүй шүү дээ. Яагаад талааныг яриад байгаа юм бэ? Одоо байгаа тоглолтоо ярьцгаая хэдүүлээ. Аач байсан талааны тоглолт. Энэ хоёр 3 тоглолт гарах байлгүй дээ. Liquid game нэг авчих юм шүү дээ л гэж байна. За яста хэлж мэдэхгүй байна. Энэ хоёрын драфтыг өдөртөө үнэхээр л хэлж мэдэхгүй байгаа. Тэнгисээс асуусан чинь Liquid-ийн арай гайгүй гэж харагдаад. Над болохоор Spirit-ийн гайгүй гэж харагдаад. Бид хоёрын бодол зөрчсөн чинь би бүр яг хэлж болохоо болчлаа. Гэтэ Lard First аваад эхэлчихээр голд ниша ингээд амьдралгүй л болчлаа л доо. Айгүй хэцүү болчлаа. Одоо 3 үрээ шууд Dragon Tail авахгүй болохгүй болчиход. За Mira энэ чи creep хатлах гээд чирээд гүөх гэсэн чи Insana шавар асаа. Чирж гүөх орлохыг үгүй ийсэ. Яасан юм болоо? Энэ 2.5 int heroes picked over loss гэх юм ямар учиртай юм болоо гинэ. 2.5 int наадах чинь нэг талтай байсан юм шүү. Одоо юу гэдэг чи? Дайр тал нь 2.5-аас дээш интлийн авна. Эсвэл юу н авна ч гэдэг юм уу? Radiant ч юм уу? Нийттэй юм уу? За Мипошка дээр өнгөрөөд гисэн. Нэг болсон. Дээдлийн лендер угаасаа Liquid илүү илүү. Тексттэй Marsтай л. Naga disruptor эсрэг гэж бодохоор дис чи энэ хоёрын эсрэг үнэхээр дархлаагүй шүү дээ. Тэглээч бүгд нийт байлаа гэж бодоход line disruptor гэдэг intelligence 2 батарлаа. Text интлүү. Universal үстэй. Text universal. Андаа ингэж strange. Тийм тэгэхээр чи ингээл угаасаа л over гэж хийсэн юм чинь алдцсан л юм шүү дээ. Text universal гэхэр чи disruptor. Тийм тэгэл болоо 2 л юм шүү. За импилж үзсэн. Инсаны асуудал байхгүй. 4 манготой 10 мэжгтэй Томстон зоосон. Коллапсыг байдалд орчлоо. Гэрнэж ицсэн. Мера энэ Томын зохио зогсож байгаад л үгсэн л гэж орж ирж байна да. Mystic Snake байгаад унсаа. Дина ийж байгаа юм Мик. Нэг зохиолт нь Динай, нөгөө зохиолт нь Мераг алсан. Гэж байгаа юм уу те. За Sticky бомбыг наасан. Мипошка жоох эвгүй байдалд орчлоо. За Spiritсэн. Бүр нилээ эвгүй юм байна. Жоохон ч биш. Blast of Ghost Ruby орж ирээд 3-1 болгосон. Снэригээ барьж авсан.
За ятра ихтэй за яг ална гэж бол байхгүй. Ойлгомжтой. За ингээд дээдлийн лэн сүрсэ. Энэ лэнж тоглолтын ойлгомжтой байсан да. За гол тарин нөгөө Ларл first авч гисэн Баатар юу болж гинөө? Last дээр хомбуулсан явж штэ 23-8 гээд Нишагийнх. Батрайдер нь 15-1 гэсэн явж байна. За Батчугаас last хийх жоохон төвөгтэй л Баатар л да. Кил хийхгүй л болж байгаа хэцүү л бах та. Ялангуяа энэ Дикагийн эсрэг гэхээр Драгон дил авчгаар тэгээд ямар ч аюулгүй л болчиход байна л да Ниша. За хоёрт болсон Flambrick, Firefly хийсэн Драгон дилгээ зогсооцоо. Гээл гараа авчиж байгаа юм. За дайвлна гэж байна. Гэрнэж идсэн. Гүүгээд орсон Напалмда дагаад гүйсэн. За бүр нэг TP хэрглэж байгаа. За боксыг бууж ирсэн. TP-гээ канселтаагүй буугаад ирсэн. За доор инсаны хараас үдсэн байсан. Мика урдурна. Хөндлөсөд хоёр хүний хооронд ясаж байгаа юм байна те. За Драгон тэл гэрнээд Ларл унах боломжтой Ниша дайвтад орсон. Ларл стики бомб наадчихлаа. За стил тэгээд Нишагаас ласт хитийг нээж байгаа юм байна. За киллер цаа 4-1. За доор импилцэн Томстон зоосон. Коллапс эвгүй байдалтай нэг зомбиго ирж байгаа зогсон. Дахиад зомби гараад ирсэн. Тэрийг зогчин. Нөгөө талд Мира бас зогчиж байгаа. За ингээд аюулгүй. Найв суухгүй мөгнэ. Суухгүй бро. Өнөөдөр бүтэн бий сунаа. Өнөөдөр ибн бүтэн сунаа. Hi Riyadh. Батрайдер энд байгаа болсон шүү дээ. Батрайдер юу Universal болсон шүү дээ. Батрайдер TX гэсэн баатрууд Universal болсон. За Драгон дэсэн Ниша луугаад артсан. Нэг үлээсэн Мира хорон чатаж л үгсэн гэж орж ирж байна да. За үхлийн муугаар үгсэн Дикагийн хоронд өгчлээ. Бүр хор хордоо. Дикагийн хоронд өгчлээ. Мөм. Абис ороод юм биш юм уу? Маргааш шинчээ эвэн толох гэж байгаа төгөө. За Гэлимстэй буцаасаа 6 минутын power rune double damage гарсан Ларл авчлаа. Лепс хай. За гоц би горж ирсэн ятро. Спиртүүлэхээс зайлж чадсангүй. Зайлсангүй хөрхий. Спир орсоорс. Очноо гинэ. За тэгэрээ. Мана дирэрэ. Эвентигээ талаар жоох яриач гинэ. Abyss Esports гээд Facebook-ийн пэйж дээр ороод авчихуу да мэдээлэл гин бро. За заыг л амсах гэдэг Blast of ороод ирсэн бохсыг. Ямар гоё юм бэ? Гэлимсний тайминг нь баг өөрсдийг нь алангаа алдлаа. За Мипошка энэ ч унсан л гэж орж ирж байна да. Спирт үхс. За ин killing spree орж ирсэн. За эснэрийгээ зогсоож 7 минутын Wisdom rune алхсан да. Sticky bomb наалтсан. Ятро амир авах юм болоо да. За Wisdom rune аваад шууд TP идчихэж байгаа. Бам 80 HP-тэй гараа явж байгаа юм байна. Гарсан. За тоглолтын эхлэлж яах вэ? Ингэсгээл явах л баг. За нөгөө нэг Ниша ч луугаад арчаал. Голын таврыг нь монжоод байгаа баха. За гэхдээ тийм ч их монжлтыг бол явж чадаагүй байна. Эхнийх дээр нь баахан зодон болоод монжлт бол хийж таагүй. За энэ чинь стак байгаа гэсэн мэдээлэл авцсан юм байна. Сүхтээд доороос нь стак авч ирсэн. Collapse. За бүр Томстон зоож байгаа стакийг авчих гэсэн. За импилж үтсэн. Dragon тэл орж ирсэн. Collapse дээр. Blast of Mira унаад өглөө. Collapse TP out хийжсэн. Амжилттайгаар авсан. Killer-с 7-1 болоод бүр маш хол болоод эхэллээ дээ. Маш хол болоод эхэлчлээ. Юу болох нь энэ вэ? Зарлаар доороос нь илүү ширүүнийг авсан. Эхний айтем шууд travel авч байгаа. Universal Water учраас late game руугаа бүр сунжраад ultra late enter гараад ирвэл энэ Water тэгээд өөрөө бүр 25 хүрчгээр зохиод эхэлдэг л дээ. 25 levelтэй багт л ер нь шууд зодчдаг гэдэг юм чаа. That's what I'm saying, man. If there's one team I would
Probably Team Spirit. Yeah. I don't think these guys even look at net worth numbers. It's just irrelevant. What does gold mean to a god? I mean, that was kind of their MO for winning TI in the first place, was it didn't matter how far behind they were, they just had a stronger understanding than any other team about how to play and set up team fights, right? So Universal гээд анх гарч ирэхдээ балаа байсан. Одоо ихтэй гоё болцсон. Анх гарч ирэхдээ нэлээд балаа юм байсан. Одоо нэлээд гоё болцсон. Одоо ерөнхийдөө бол Dota нэлээд баланстай болсон юм шиг л надад санагдаад байгаа дөө. Одоо та тэрвээ санаж ивэл өчигдрийн статсаар энэ Riyadh Masters дээр огт пиклэгдээгүй, бандагдаагүй 3 баатар л хэлээ шүү дээ. Бусдууд нь бүгд сонгогдохын хувьд сонгогдсон, бандагдсан дандаа тийм. Тэгэл бодохоор ямар амар олон баатруудын сонголтон дээр энэ Dota тоглогддог болсон бэ гэдг нь харагдж байгаа байхгүй юу? Universal байхын давуу тал нь ер нь бол тэр л болчиход байгаа. Түүнээс тэгэхгүй бол нэг мажор зожор дээр бол тэгэл ерөөсөө яг л нэг 20 баатрын дунд драфт нь эргэлдээл яг тийм байдаг байсан бол одоо бол тэхгүй байгаа. За дээрээс 2 баатрын смок явсан. Нээша биликтэй билинк нь унш цаа. За гэлимстэй зааяг буцаацсан. Арина спирэ зоогод амжсан. Sticky bomb blast off орж иж байгаа. Мипошка magic stick-ийг дарсан. Goat Rubik орж зааян kill болж байгаа. Голын тавар 11 минут гэхэд унж байгаа юм байна да. Universal баатрч юу ч байгаа байлээ. Би одоо бүгдийг нь марччихээ. Яг л Dota руу орохоор санаад байна үхээс. Яг драфт хийгдэхээр л энэ чи Universal тэр чи юу л гэж санаад байгаа болохоос түүнээс бүгдийг нь шууд нэрлэе хэрч одоо. Толгойд төр байхгүй шүү дээ. Brave чи Strange дотор байгаа сте. Тийм Brave бол Universal болоогүй. Ер нь нэг тийм заваардаг баатрууд Universal болцоо. Тэгээд ойлгочихгүй. Нэг тийм заваа хорж идэг. Нэг ядаргаатай тийм баатрууд. Тэд нар ер нь бол Universal болсон гэж ойлгож байгаа. За доор travel-дэ буусаа. За 2 kill хийхэндээ. Lard богод ирсэн Soul Rip хийсэн. За киллер цаа 8-2. За Nisha. Midas shiftэлсэн явж байна. За network-ийн нэгтэн Zai Mars 29 Nisha-гийн дека яг тоглолтыг нь дэлжсэн да. Liquid-ийн 3 core ер нь мөд өгөхгүй л 3 баатар байна да гэжсэн. Одоо болтлол үхээгүй л явж байгаа. Угаасаа хаална гэдэг амар хэцүү харагдаж байна. Spirit-ийн damage л аягүй хэцүү байгаа даа л да. За Zai тэр хөдөлгөндөө Lion 6 хүртсэн юм бах та. Харж амжаагүй байсан. За тийм байна. Mira 6 хүртсэн байна. За Zai тэр Napalm Flamerik, Hex урдуур нь тойрж байгаад Impelt гэх хэвээр. Impelt нь зарныгаа задлсан. Gotribig Mira үхээд өгж байгаа юм шүү дээ. За тийм байна. Zai мега kill уурж байгаа юм байна. За Angster бүр 4000 network хил болоод эхэлсэн. Team Liquid. Тоглолтын 12 дахь минут явааддаг. За дээдлийн тэрнийг унах хэвээр. За тэгээ айлгаа жижигтлийн гурвалжин тэр чигт нь эзлээд шүн болонгууд барыг Рошон лгүүгээд орж магадгүй л бах. Андаингтэй учраас. Би бол Liquid бол орно л гэж бодож байна. Амар тоглолтыг эст дуусгах гээд үзэж магадгүй. Лээд гарчвал ер нь жоо хоржгоор. Лээд гарчих юм бол ер нь Spirit айгүй хоржгоор. За нөгөө тал дээр Collapse ямар айтем билдтэй тоглож байгаа юм бол да. Overlord-тай тоглоно гэдэг жоохон сонир санагдаад байна. Agnim-тай build хийвэл зүгээр юм болов Collapse. Overlord-ны таймингийг ашиглаадгүй ихээр жоохон төвөгтэй санагдаад байна. За. Overlord авах юм байна. Энэ таймингийг яаж ашигланаа? Line-ы 6 level дээр хийх байсан хороо байдгүй дээ. За farm житлэгийн учир нь олдондоо олгцсон л явж байгаа да. Spirit-ийнх юм бол. Ер нь late game л хүлээж авах хэрэгтэй. Нагаг дороо 4 айтемтай болоод Core-уудыгаа 4 айтемтай болтол ерөнхийдөө Spirit-д нилээн чимээгүй л байх хэрэгтэй болчиход байгаа. За Yatro ч нөгөө нэг last hit хийдэг юугаараа рекорд тогтооцсон байгаа даа сте. Riyadh-ыг.
Ятрогийн нагас хоёр нь чаа. Liquid 2 тэгдчихвэл донеш явуулнаа. Ой, guys нэр ингэж бичгээр айгүй хэцүү маа. Одоо ингээд би бол өнөөдөр яг ийм коммент 3 4 харлаа. Тэр комментүүд нэгч биелсэнгүй. Ма брогийнх бас алдах юм санагдаад байна надаа. Ер нь айгүй чимээгүй байж байгаа л чимээгүй юм хийвэл болох юм шиг санагдаад байгаа. Гээ хилэнгүүд яа Liquid яг 2 тэгдэхгүй юм байна л да. Наа чи яг л 3 тоглолт гарсан юм байна. Түрүүн бас нэг хүн 9 панда хожуулгээ тэгээдсэн чи 9 панда 4 хүн гэлээсэн. Гөө donation дөө бишээ. Би зүгээр тэр бичиж байгаа хүмүүсийг л бодоод байна л да. Donation дөө бол ерөөсөө ямар ч юу байхгүй. Би ч одоо бет тавьсан хүмүүс чи ядаж авал да. Тийм үстэй. Аваад таталтаа хийвэл бас өөрсөнд нь хэрэгтэй үстэй тий. Заниша Блинкен дээр луугаад орж байгаа орж Dragon Tail хийсэн. Spirit унсаа. Хин үхэх ёстой бай. Мипошка үхэх ёстой. Гэтэ хоёр тэгдээ донеш авал гоё л үстэй. Гэтэл олон бет нь авч ивэл тэр хүн чи одоо өөрийнхөө мөнгөөр бэтэлж байгаа юм. 14 кил авлаа гэнэ. Ямар 14? F5 F10 Liquid дээр орсон хүмүүс бол авчиж л байгаа юм байна. Ямар тач. Андр гинэ. Speed арайч хасах 22.5-аар хожигдчихгүй байлгүй дээ. Наадах чи бол харин зөв санаа баха. За гэлимс цаа лаасгооч ирсэн. Унсаа, инсаны унсаа. Нэрэж тоо уншилтаа гинэ. За байж байгаа. Би харин бүр тэрийг харах цөхөө алгаа. За одоохоо. За бэлгүүнээс орж ирсэн байна. 33333. Ямар гоё утгатай. Speed хожуул 300k гинэ. Пүүх. Ямар дайчгүй. Нилийн том бит тавьсан байна да. Одоо Godlike орчвол боллоо даа гэж байна. За баярлалаа бэлгүнэ. Godlike ч орох магадлал байна да. Liquid-с. Godlike орчих юм бол бас сонирхолтой л баг. Гэтэ энэ тоглолтын дээр би бол Godlike no л гэж бодож ирсэн тоглолтын хүнд. Яг үнэндээ. Яагаад ч юм дуурахгүй юм санагдаадсан. Аль аль талдаа корууд нь үхэхэд нэлийн төвөгтэй баатрууд байгаа учраас. Ларлын айтмыг харчихсаа. Зааны үед бол Блинкен дээр ажиллаж байгаа юм байна. За Сканцэн заа гарч ирсэн, Dragon Tail орж ирсэн. Static Storm гэнтэг байдаг. 2 бадтай 50 гууд нь шууд BKB-г дарж байгаа спиччлээ. Ард нь боксын унж байна. Overlord нь зодуулаад үхсэ. За Collapse гаралтай байгаа юу? Мипошка хойноос нөөхсөй Блинкийг нь зогсоогоод эргэж байгаа бооророо зогсон. Блинк нь кулдаунда Collapse TV жахт нь урд нь Гейд дарсан. Наанаас бүр Spirit-ний зах орж ирж байгаа. Collapse эвгүй байдал орсоо. Тэнд Overlord заа хоёр л уучраа болоодох юм. Бүр нэг эсрэг нэг. Яа зааш бас ялагдах чинь шүү. За эцэс Lion Blink-тэй боллоо. 17 минутан дээр. Мера. Эцэс нэг юм Blink авлаа. За 20 минутан дээр Russia орсон Liquid ойлгомжтой. Ийм илүү явж байгаа. Тэр бол тодорхой болсон шүү. За ойлголоо. Одоо donation-ыг яг хараа сууж байна. Яа, Микигийн фарм ямар амар юм бэ вэ? Энэ Микигэлгүй энэ Liquid-ийн 3 core-ийн фарм юу вэ? Гуруула 10,000 давцсан явж шít. За Ларлын хувьд бол хайс зүүнтэй. Лас хоёрыг зүгээр чирээд маш урдан гүгээд явчих боломжтой. За Мика Айвскад энэ дээр ажиллаад бараг л гаргаж ирж байгаа.
Па за ямар шуналтай байна ой. Дэсо аавна гэж штт. Нагаг илүүшин зориулсан дэсо юм уу? Лайон маян дисапч гэсэн баатрууд Гоц Рубикийн зохигдвол Ардны стонер тусал HP л үлдэхэндээ. Яг тэ заа нэр юм уу? Дими юм шүү дээ дэсо. Зүгээр л лотус авч явах хэрэгтэй юм шүү. Ха? Ласо, Иснер, Гилимс, Хекс, Импил, Primal Roar гэд бүгдээрээ ямар нэгэн байдлаар таргц гişүү дээ. Зүгээр лотус дарж ивэл гоё юм шүү. Баталгаатай. Үнэхээр батрааны санагдах юм. Энэ нэрээ заа Godlike дуурахаар шийдсэн байна те. Дэсо шивтэлсэн байхыг бодоход. Над бол заа юу лотус юм уу линкийн шивтэлж юм санагдах юм. За. Би чинь үнд юу хэлэх вэ? Энэ хүн бол та ядын төлөө ажиллаж байгаа юм байна. Godlike орсон хүмүүсийн төлөө. Чи газ Godlike дуурахчаа гэж. За Доолтын тэр нэг нь унгаагаад эргээд шууд Рошон руу орсоос Liquid. Тэр оронд нь дээр Terminator-ыг нь Wisdom Rune-тэй булгаалж ийн гэж байх уу Spirit. За эсрэгээр Liquid айлынхаа Terminator-ыг нь Wisdom Rune-тэй авах нь Spirit бас өөртөө тэгэх боломжтой л харагдаж байна. За хоёр талд шифтлээд байгаа. Пинглээд дайрагдсан. За бүгдээрнгийнхэн цус хөдөлж байгаа. За төрүүлээд боксын шаард авсан бол нөгөө талаас Mira шаард талсан. Талааны 8x орчоод мөнгөөрөө юу ихэ бодож байтал заа дуусгасан штэ гинэ. Камбэкэн дээр нарцсан байжсэн чи заа явчаа төвийг зөгцөн гэж юу. Ямар муухай юм бэ те. Одоо зааяг харахаар л нүднээс гожоод байгаа шүү. За дээдлийн тир 2 унчлаа. За орж хиксцээ. За даас тарсан, импилсэн, даас орж ирсэн. Дээрээс нь Primal Roar орж ирсэн. За юу гэдэг вэ? Бүх скиллийг нь даach чадал зүгээр өөдөөс нь алхаад ах юм. Билигэр унссан, Mira Хөрхи амтан Godspeed оногдсон, Hex импилсэн, Static Kinetic бэлэг тавьсан, Fingerдэж үтсэн, ихний хуруу орж ирсэн. За Spirit-ч өгөхөд өгсөн. 6 дараасан гэл унаг унсаа. Унаг болсон гинэ. Унсаа. За Godlike ударсан да. За одоо дэсэго болж байгаа хаа. За мэн чинь Lotus ав ёо гэж явж явах хэвээр. Ямар тааш дэсэ болох хэвээр. За Мипошко шууд лагним шивтэлсэн байна да. За энэ варден дээр ч та. Энэ хоёрын хөдөлгөөнийг яг л харж шít. Одоо манай бодож байгаа. За хотлоо дээсэ зүгээр хотлоо трейлер ирсэн мэсэ. Одоо мэн чи яг аавна. Юу эсэ хож магадл 100 тик гинүү юу харуулад наа. Йоо биг үзэхгүй нэ талаа хүртэл сэрүүлэг тавиад унтлаа гинэ. За тэгдээ. Ликвидээ зүгээр л рошоо авч яахгүй юм уу? А? Зүгээр рошоо аваад дээшгээ очихгүй юу? За мэдгүй. Анчта тэнцээ би Godlike no гэд орцсон. Ястаа гоё өглөө гэжээс та бахан хандсан сууж шít. Өөрөөсөө яг бах таван хандсан сууж байгаа юм шít. За бүр стил дэсэг аавна шийдтэй бадахын зөв юм да. Яа энэ дэс орж ирвэл би ихтэй Spirit-ийг хожим гэдэг дээр би бүр яг итгэх гээд наа. Нэр ингэх юм уу? Гүдэ. Буруу да. Буруу гэж орж ирээд байна да. За рошоо орсон. За энэ оронд голын тэр 2 зөхиод байдаг. Spirit бүр үнэхээр ажиллаж байна. Build-ний мангас игээд энэ Overlord-той учраас
Харлаа ургуулаа зүгээр гүүгээд байна. Рошо орох гээд өнгөнгүүт нь ардуур нь high ground-ын зохих гээд шүү дээ. Пэс. За high ground руу нөхсөө. Нэг харлуу гарч иж байгаа. За модны ард орцсон. За хороод ирэнгүүт хексцэн, мира урдаас нь эпилцэн, акс орж ирсэн. За ямар ч гэсэн Рошон авсаа. Эхний Рошо унсан 24 минутан дээр. За 24-оос хойш 8 минут хоологдно гэхээр дараагийн Рошон 32. За 34-5 хавцаа гарч ирэх юм байна. Лаарл багийн чи illusion-д нэг watcher ward унтраах гэж үхлээ. За нэг л мэдсэн чи liquid тоглолтонд дутуу болоод эхэлсэн дээ. Нэг л мэдхэд бүх юм л дутуу болоод эхэллээ. Яагаад ч юм. Яа энэ зааяг л харуулад байна да. За нийшаагаас харлуу гарч ирнэ. За мира энэ ч Aether lane саруулж ирж байгаа. Ларлийн үед Blink-ийн дээр ажиллаж байгаа. Octrin Corto Biki битэ. Universal Battle учраас статс юм авах тоолн тэгээд free болох хэвээр. За орж ирсэн Hex шууд TP-тэй зогссон мира. Амжилттай. За Ятрогийн үед бол Trosco бэлэн. За Эснерийгээд Нишатад таарсан бариад авсан. Манаг болгож байгаа. Манаг басаа. За Ятро. Liquid нэг л аргаад эхэллээ дээ. За миний сум ер нь авах гээд байна уу да. Нэг л авах гэж байгаа мэдрэмж төрөө явчихчаа. За Микэгтэй стил network сайн байгаа шүү. Мипошкагийн агним гарч ирэл. Тэгэл сонгон дээр static kinetic field тавигдвал за тэгэл дуусаа. Тэгэл ерөөсөө liquid зүгээр шууд өөлөх нь шүү дээ. Static kinetic field-ний гадаа байгаа отрыг нь ласод жоруулж ирэл. Liquid нэрээ яа тэр доор тэр терминаторыг аваад эргээл газ рошоно зөхөөл. Тэгэл голоор нь тэр хүүхдүүж гүйжиж жаал тэр хоёруудыг нь хамаал гүйчих юм дээр. Одоо ингээд юм л бол high ground-д нь крип тулж ирээд map-ийн баг 60%-ийн speed 40%-ийн liquid farmлж шүү дээ. За, Delka буюу Нишагийн агним гарч ирсэн дээ. Харлуутай болсон доо. Ниша. За бүр сил рүү ээж гарч ирж байгаа юм байна. За Мира, Баригца Андраgon тэл орж ирсэн. За ямар ч smoke мөргсөн, болсон. Smoke мөргөөд өгч байгаа. Энэ бол болж байна. За Ятро тэнцээ Butterfly-тэй, Diffuse Plate-тэй, Manta-тэй, Hort-тэй араас нь бүлүү тоорн шивтэлцээ явж байна. Микэг хари. Мике. Silver Manta, Ives-тэй араас нь Monkey King-оор авах гэж байгаа. Зааны хувьд бол Deso бэлэн болцсон. Одоо Lotus-н дээр ажиллах хэрэгтэй. Эсвэл Refresh Hex аль нэгэн дээр ажиллах хэрэгтэй. Lotus уу Hex үл бах та. Аль нэг л байх хэрэгтэй. Энэ Deso хоёр нь бол хожигдлын Deso ах уу? Би бол хожлох гэж яагаад ч бодохгүй байна. За Ятро бүр яг тэг дунд нь зогсож байна доо. Silver ээж байхгүй. Нага арай л урд байгаа даа нү да. За баригдах нь дээ. Мике дагаад гүсээ. Жинкнийг дагаад байгаа. За Арина орж ирсэн. Гоц пик. Бики битээ зааяа хувьд бол тип битэх боломжгүй Ятро. Спиртсэн. TP out хийх гээд нэг үтсэн амжилтгүй Dragon Tail ороод ирсэн залгаад. Ятро хил дуусаг байтал унаад өглөө. Арай л урд байна да гэд хил дуусаг байтал өгчлээ. Silver Age-тэй бол одоо хамаалгаа. Silver Age байхгүй жиж арай л урд тоглож ирсэн сая ялчгүй. За голын тэр хоёрын зөх. Liquid ээлж. Тэм Liquid ээлж болсаа.
Дэсата учраас маш хурдан зохих боломжтой. За бүгд TP-тэй доотлогоо тэр хоёр руу бууж байгаа юм байна. За энд боксыг барьсан байсан юм штэ. Roar мор хийж байгаа даалсан юм штэ бүр. Төөх. За таарл баригдсан. Silver Age зөвхөн нь BKB дараад гүйсэн. Firefly дарж жагаад өндөрлөг даваа явчихж байгаа юм байна. За нэлээд баг киллтэй тоглолт болж байна. Одоогийн байдлаар. Энэ тоглолтод удаашруул килл бол ерөөсөө овер гарах нь бол бат болов гэж бодоод байна. За тэнцээ агним гараад ирчихтэй. Spirit-с дараагийн рошон дээр л даа их бах та. Одоо 1 минут гар хүлээгээл смоклох хэрэгтэй доо. Тэгэхээр өдрийн цаг таарчих юм байна те. Уг нь шөнө смоктар бол. Наачигтэй тийм амархан биш ээ тэнгисээ. Тийм бас яг ярьж байгаа шиг ч бас тийм амархан биш. За тормтор гарч ирээд л өгөх юм өстэй. Яг уу хийж болно л доо. Бас тэр хийхэд бас яаж хийх вэ гэдэг чи айгүй хэцүү л байна л та. За даарл хүү хайж исэн. Инсанетэд таарсан. Лаасого ямар удаа хийж гинэ. За лаас орж исэн. Дээрээс нь драгон тэл импит 2 одор дээр акс орж исэн. Хекстэм Рамлор рорыг ниша дээр хийж инсанет дээр одоо яг үлээ. Инсаны бол унтсан байгаа. Ниша зогсоосон байсан. Арина спир гоцрубик орж ирсэн. Мира унсан. Ятро сонго дуулаач хүнээ аварч чадсангүй. За ямар ч тач 2 баатар нь унтуулсан. Static Kinetic Field-ийг тавих га хараад байгаа. Мипошка дээр нэлээ хол. Харлуу болохоор өндөрлөг давдаг болно. Ер нь бол өндөрлөг давна. Одоо бол ингээд нүг яг ингээ мапны дагуу алхаж байгаа шүү дээ. Харлуу болохоор чи өндөрлөг даваад алхдаг болоод ирнэ. Тэгээд угаасаа юу 3 удаа авцсан учраас Ives-гаар зуурдаг болно шүү дээ. Ives-гаар гэж те ер нь бол мөсөөр зөгтөг болно шүү дээ те. За таарл Firefly уншиж чинь унсаа өндөрлөг даваад алхацаа. Flame-брик хийж байгаа. Нишаг ойртуулахгүй байх хэвээр. За билигтээ салсан, тэнд явж ингээ пингэлсэн, TP out тэгээ зогссон. Гарчиж байгаа юм болоо да. За тийм байна. Тэг шаарддаг бол угаасаа байдаг л да. Деканы луунд угаасаа эффект нь байдаг. За бүр ингээд 3 талынхын тэр хоёруудыг наваад Spirit-с асуудалгүй болчлоо. За map control бол Spirit талдаа ерөнхийдөө бол болцсон. Basic-ын гадна талын бүх таврыг навцсан. За дараагийн рошоо. Төрх үү? Яах вэ? Сунгах уу? За минутаа сунгаж байгаа юм байна. За Spirit-ийн бол доор дуутах гад high ground өгсөн, Silver Age зогсон, Hexсэн. Иснэр импит орж ирсэн. За баахан баатруу TP-ц Arena Gods-ыг Spirit хийсэн. Мипошка Arena-гийн гадна үлдчихлээ. Мирагийн хувьд одоо хийх юм байхгүй өгөх нь ойлгомжтой. Blast of орж ирсэн, Gods-ыг луу үсрээ ороод ирсэн. Yatra унсаа. Collapse үед шууд TP out гэж зогссон. Буруу хар зогсож байгаад. Өмнө Gaze-эн дээр хөлдсөн учраас энэ удаа бол буруу хар зогссон. За Spirit өөртөө дуудахж байгаад арай жоохон буруу дуудчихлаа. Ер нь бол дуудах санаа бол зүв байсан. Рошоны контрол Liquid талд байгаадсан учраас дуудах оролдлого хийсэн. Тэгээд дуудах оролдлогон дээр өөрсдөө шийдвэрлэжлээ. За энэ damage бол амар. Одоо Lion Disruptor гэсэн баатрууд ер нь бол God's Rubik-ний damage-ийг даана гэдэг айгүй хэцүү. Айгүй асуудалтай. За ингээд Рошоныг фри авч байна да өрхий. За Godlike дуургана гэвэл Микегийн Медусаал дуургаж магадгүй дээ. Яг одоо бол тэгж л харагдаж байна да.
Нишагийн дек бол 3 килтэй л явж байгаа. Тэгтэл хэцүү. Speed одоо ямар нэгэн байдлаар нэг дэ авах гэж үзсэн л дээ. Хамгийн ихний таргатан тэгээд энэ хоёрын чинь нэг байвал төвөгтэй шүү дээ. За Ларлас Шива орж ирж байгаа юм болоо? Юу орж ирж байгаа юм болоо? Шива юм шиг байгаад тах юм. За Чисийг заайд өгөөд Эйдсийг нь Медус авсан. За доор. Заийн үед бол линк авсан юм байна. За ер нь бол нилээ соло тоглолтыг үзүүлж байгаа юм байна да. Линкэнтэй Десотой Марс хэд бол нилээ соло байгаа юм байна. За Драгонтэй хийх оролдлогыг их амжилттай болчлоо. Зайлга торимторыг зохиё гэж байгаа юм болоо. За Нишад шаар дунжох юм. Өөх. Инсаниач биш, боксич биш, бүр Ниша юу. Зөө. Нэтворкийн дөрөвт явж байгаа батар дээр шаар дунчлаа шүү дээ. Нөгөө спорт нь шаарта аваагүй байсан шүү дээ. Ганцаараа текстээр шаар дунсан байсан те. Инсаниа шаардгүй байсан да. Андаа ингэдэр шаар дунсан бол их л хэрэгтэй байх байсан. Инсаниач бараг л худалдаж авах юм байна да. Ласон дээр нь хүнээ том руугаа чигчтэл болно үстэй. За энэ дараагийн айтем асаа болт гинэ. Хоёуланд нь байгаа. За. Тийм байна. Бай шүү. Тийм байсан мэш. Тэгээд баг Нэша дээр л шаар дунж байгаа юм ш тэ. Одоо Мике дээр үлдсэн үү? Дараагийн шаард Микел юм байна л да. За Ятро яах вүлээ? Өгчээд байгаа да. 2 удаа унтсан. 3 ч унчлаа. За хай граунд руу өгсгөн дээ. Тийм юм байна. Нөгөө Тиксийн бомб зоогоодсон тэр торимтоор нуунаал. Инсаниа дээр шаард нуунаал. Өөрөөсөө айлха торимторог аваад тэр шаард нь Ниша дээр унаад тэгжэл таарсан юм байна те. Тэгвэл за хай граундд зохиод өгдөг. Орж исэн Dragon Tail-ээс ард нь Blast of Static Kinetic бил 2 бадар дээр тавьсан байгаа. Flame Break-ийг яг гаргах чинь сайлаар. За манай дээр хийжсэн Primal Roar орсон. Микийг гадна талд нь гаргачлаа. Tombstone дотор хүнээж гисэн. За ер нь бол аюулгүй болчлоо Liquid. Нилээн дажгүй болцсон. За Kinetic бит нь ашигтаадаг Мике, Impel оржсон. Dragon Tail-ийг нь ард нь Miposhka дээр хийсэн. Mira Live Train хийх гэсэн оролдлого амжилтгүй. Гэлимсэгээ буцаасан чинь Нишагаас Speaky бит орж байгаа шууд TP out хийгээ зогссон. Гарын ихсэн код орж ирсэн юм байна. Амжилттай. Энэ хооронд нь голын тэр 3-ыг зөхиод Ятро. Заийг нь унтуулж хагаад гараа авчлаа. Доотлын тавар байхгүй, голын тавар байхгүй. Голын бүр милээр акс нь байхгүй. Ятро ажиллаа сайсаа. 8000 нэтворт илүүтэй. Голын замын милээр акс нь доотлын тавартайгаа байхгүй. Эргээд харсан чинь Spirit илүү болчлоо. Яг ингэ саяных шиг үйлдэл дээр 1x-ийн юу н аппликейшн яг төөрд нь шүү дээ. Хэсэг локалд нь шүү дээ. Та тэр анзаардаг бол яг нэг ийм үйлдэл дээр ардуур нь төм өвийн зөгтөг, ардуур нь юм зам зогсож байгаа юм дээр яг 1x-ийн app нь шууд локалд нь шүү дээ. Төөрөгдөлт араш. Юу болоод байна? One X fight болохоор local гэл да дайм болонгот.
За. Битгэдэд орсоо лаасад аваад ирсэн андаа ингэн статикс торм дээрээс нь бүр Primal Roar хийж байгаа юм байна. Collapse чи ямар муухай ууртай бэ? Roar шаардлага байсан уу? За тэр цаанаас нийш орж статик дотор нь орж зогсож байгаа текстүүлэх юм. Оо. За. Яатра бол багийнхандаа хийж ууцахгүй гинэ. Хизээж ууцахгүй гэж байна. Байсгээл төвийг нь зохих гэдэг юм. Байсгээл доогор нь ороод ирсэн. Яатра бол юусаа очихгүй байгаа. Нинжа гэртээ тэгэл map дээр харагдахгүй mirror image явуулаад энэ оронд багийнх нь ласод авчираад статик тавиал нэг ганц нэг kill хийгээл яваад байна. Харин тэр заыг харахгүй бол тэр нааг харахгүй бол яг заийн зан гарч ирэх гэдэг шүү те. За ниша. Огонч амар болцсон байна да. За travel авах нь дээ ниша. Одоо ч ер нь travelтэй болж байгаа бол хэцүү юм байна. За ninja гэртээ. Нэг батар. Disruptor тэнцээ писапын жолоо молоо барьцсан юм байна. Disruptor бүр гал болцсон байгаа юм шүү. Зай дуулах үедээ гэж. Яатро заяа сэхэм сурч ин даа гинэ. За. Дараагийн рошоо. Минут 20 секундын дараа төрнө. За Gritty Lotus ямар тач Mira дээр ороод ирж л байгаа юм байна. За баахан твин гээцэр 3 баатар гентл гараад ирсэн. Тэр хардны illusion дээр нь стат тавьсан. За энд жинкэнд нь баригдсан байгаа даа. TP out гэж зогсоо. Амжилттай Яатра нөгөө талаас сонг дарж байгаа TP out. За бүгд гараа явсан. За спритийн боли ер нь ус руугаа явцгаая. Энд ч дэ чадахгүй байна л гэсэн. Статик тавьцаа. Тэр баларсаа. Сонг байхгүй, лаас байхгүй, статик байхгүй. За high ground-ын зохио. Liquid. Юу illusion дээр нь статик ороод ирлээ шүү дээ. Яа. Ямар амар юм бэ? За тэр гурвын зохиоддаг high ground гэсэд харлуугаар буудаж байгаа да. За мана тренер ямар тач Микигийн 2 илүүж устгаад авлаа. Болын рейнжт нь унжина. Харингаа задлсан. За амжилтгүй болчлоо. Яатрыг барих чийсэн амжилтгүй. Нөгөө л нэг яатруу. За ард нь тексийг нь хекстэй бариад авсан. Impel цай, Finger цай, Flambrick орсон, Box унсаа. Яатруу тэр цаана гүүг явчлаа. Яатра. Энэ борхны хүч үнэхээр амар шүү. Яг ганцаараа очих годнаа. Юм л бол төвд нь гүйж явах юм. За гол нь унтцаа. Рейнжт ч байхгүй, мега ч байхгүй. Яатра бүр дийлддэггүй. Liquid бүр үнэхээр л зогсож чадахгүй байгаа даа. За Рошо орсон уу? Рошо орсон. За Smokes. За идэр. За линкийн гарч хийгдсэн. Лаас орж ирсэн. Impel гэстэй Impelсэн. Primal Roar орж ард нь гараа зогтсон Яатро. Яатро. За унсан статик кинетик билдэг тавьсан. Дека буюу ниша тэр дунд гацх юм да. Flambrick хийж байгаа mana дээр хийжсэн. Медусаг нь хэгссэн. Ой. Тэр на. Тэр ниша BKB-гээд арчлаа. Лаарл орж ирээ Dragon Tail нүрцэн Blast off. За зөрүүлээ Laарлаас BKB орж ирсэн. Mira баригдсан байгаа даа. Алхдаггүй. За Buyback-ын дээрээс арина зорж байгаа Godspeak Spear орж ирсэн. Яатро Сонго дуулах уу? Яах вэ хүү? Сонго дуулсан байсан юм байна.
Mirror image-ийг дарсан, MP л орж иж байгаа. Finger хийсэн ч гэсэн critical lotus-ийг дараад амжирсан. Ятро энэ ч унах боломжтой. Ятро унаад өгж байгаа юм байна. Нэг шаврагшаа хүн хайгаа явсан. Лаард нь баригдсан. Хасаг 2 болсон. Kill харьцаа 19-10. Dragon Tail орж ирсэн. Miposhka баригдсан. Blast off. Miposhka өгсөн. Хасаг 3 болж байгаа юм байна. Noxy team speed хожвол 300k та болно штэ гинэ. Нэрээ team л үү? Гүү хөө. Тэр хоёр нь андуурсан бах уу? За тэнд төвийн зохиод байгаа. Клип дарсаа. Төв зохиод байна. Liquid тэр дүрийн чинь зохиод байна. За Милигийн зохиод байгаа. Хоёр талаа тэнцвүүлэх гээд үзэддэг. Хоёр buyback дарагдсан байгаад байдаг. За Hex. За өгөх юм бол dieback болно. За Мира бэлэгтэй гарсан. Хойноос нийшээ дагсан. Dragon Tail орж ирсэн. За Mana Dre хийж байгаа. Харлаа унд нь зуруулаад Song орж ирсэн. Хоёр quarter static орж ирэх үү? Ирсэн. Static kinetic field тавигдсан. Wild Axe Mana Dre хийгээд Мира гадаас нь сороо зогсож ирсэн. Гейзэн дээр хөлдчихлөө. Static kinetic field байгаад нэмэр алга. Мира унсан. За дээдлийн тир 3-ын зогсоо. Mega grip орж ирэхэндээ. За үнэхээр speed damage-гүй гэдгийг ойлгоод байна. Уулзаад үнэхээр damage-гүй байгаад байна. За Mega grip хийчихэд бүгдээрээ гэрлүүгээ тийм хийж байгаа. За тоглоом ихтэй дуусах болоогүй. Тоглоом бол дуусах болоогүй шүү. Гол нь guys ийм байхгүй юу? Хэдий ингээд сонгтой static storm орж ирж байгаа ч гэсэн team spirit гэдэг багт damage байхгүй. Finger байж болж юм. Primal Roar, Wild Axe, Lasso, Firefly таад ингээд бодолтой. Яг хаанаас damage гарч ирэх юм бэ? Тийм үстэй. Тэгээд Нагагийн илүү ш алхаж чоо цохих ихээр харлуу зуураад байна. Өөдөөс нь Медузагийн Ivska дэний цохилтой байна. Дээрээс нь Gate дарч чинь. Яг team fight хийхээр тэгж харагдаж байгаа байхгүй юу? Damage алга. Тэгэхээр ардуур нь torch тоглолтыг л үзүүлээд байна. За дээдлэр ууша. Refreshтэй. 8-ийг бараг заа идэлөх бах та. За buyback байхгүй штэ. За Facebook-ийн чинь юу одоо хоорондоо токс харилцаа үүсгээд гисэн бай. Дуусчаад байна гинүү. Төв дуусаагүй штэ. Бро. За, Рошон зөхөд байдаг. За эцэмиг гээд өгч байгаа. Refresh хийсийг нь заа явсаа. 2 удаа арина. Spear. Орж ирэхэндээ Big 2 удаа дарна. За одоо өстой жинк ятра ардуур нь юм их гол хийцэн болчлоо. Ятра бол өстой чадах бүх юма хийсэн шүү. Нэрэл спити фэнүүд байвал. Ятра гэдэг хүн байгаагүй бол энэ гейм амар ихт дуусахаар байлаа. Лаарл нэг 25 үрээд нэг дэмэж гаргуул гарах юм да. Өөрч хэцүү л харагдаж байна да. За ятра баригдсан. Мика яг өгцгөн дээр нь гүйжсэн. За хексцэн баахан диффьюз плейттэй идэвчнүү зөхөд. За гэлимэр өмсөд алгуулгачлаа. Дэмэж гэвэл одоо тэгэл мэдэхгүй штэ. Стайлж мэдгүй. Драфт нь одоо юм чинь. За ятра баригдсан байна. Бики дараад гүүг явсан. Хом тревэлтэй Мика. Хүн дээр бууж байгаа. За яаж уулзах вэ? Тогтог Батрагтай үлдэг байсан гол дээр ялчгүй. Юу ч авах байсан. Айгүй хэцүү л дээ.
Декагийн эсрэг одоо юу ч авмаас. Ямар Лена даралтай нь биш. Мэдхгүй шүү дээ. Айгүй хэцүү шүү дээ. За төвл үлдлээ дээ өрхий. Тэр зүргэл хамгаалах юм байна да. Яан да. За даар дүсээ орсоо. Биг даарчлаа. Спицсэн. Яатрог онцсон. Лаар шивга дадлсан. Сонго дуулж болно. Гол нь салаа зогсчлоо. Сонг дуулсан. Бүгд салаа зогссон байсан. Хүү хайгаад байгаа. Заыг хайгаад олсоо. Static Kinetic бил 2 батрыг холбоо тавьсан. Сонг нэрээс сэрээсэн. Импилсэн. Bramble Roar-ыг Medusa дээр хийж байгаа. Finger орж ирсэн. Зай дээр. Зай BKB-гээ даасаа дамжсан. Мипошка арднуус арныга задсан. Tombstone зогцсон. Бүгд үхсэн. GG-гээ битсэн. За. За яалтчгүй мөхөж өгдгөө 3 кор авцсан гэсэн шиг л тоглолоо. Эхнийг амьдрал хожлоо. Илүү байна. Илүү ш. Godlike no. Godlike yes гэжсэн хүмүүс маань тэгвэл зүрх нь өвдсөн юм байна да өрхий. Godlike дуураагүй гэж шүү. За Liquid 2 дэг байвал ингэн тэгнэгээд байгааз. Liquid 2 дэг гэдэг чи яадаа хэцүү дээ хэцүү. Bursting through any of these 3 cores. So if your team spirit going into this next game, you have to reevaluate what you're actually playing for. Мега дээр ороод авсан л гэж юм мэднэ. Nice. Mana moderator. Thank you very much, gentlemen. That is game 1 in favor of Team Liquid right now. And yet again, we see them playing a very solid early game. Team Spirit, although they had some tools to try and scale into the За очиж 7 хоногт ойрч шүү гинэ. Тэнд лиг мана дэрс 7 хоног гэдэг юм та. Гэхдээ сая тэгээд яалчгүй драфтан дээр угаасаа ялагчлаа штэ сприт. Драфтан дээр. Үнэхээр л дэмэжгүй байгаад штэ. Яалтай байлээ дээ. Бүгд л сайхан тоглолоо. Яг л комбоны агуулгаараа л явлаа штэ. Ятра ардуур нь бүх сухалд явсан. Нөгөө хэд нь TP-тэй зогсож байгаа баатруудыг нь канселж байгаа. Үлдсэн нэг баат, ганц нэг баатар үлдвэл тэрийг нь алдчихж байна. Тэгэл хоржийлгах гэж үзлээ. Тэгэл үнэхээр л барсангүй. Liquid draft-ийн ч илүү юм байна. Тэгээд бүх юм нь илүү л байлаа. Танаа халуухан залуу Азийн ногоо мандаж өмсөд битлээд байж ин дагш. Яа. За Liquid хасах 5.5 ханд авсан гинэ. За болоо. Тэгээ таталцсан л дээ хэлгэрээ. Авсан тэгээд байгаа. Эхний гавныхаа авснуудыг тат guys. Татцгаа. Төсөөлж ийн үчиг нэрхгүй би төсөөлөхгүй байна. Тийм юм төсөөлдөг юм биш ээ. Яа. 15.5 GG Godlike бас GG юу гинэ. Хас 15.5 GG яха. Godlike no. Godlike сая дуурайг шүү. Энэ тоглолтууд ваа 3 бистэй тий. Best of 3 аа. I will always believe in them if Yontaro's hero outscales Mickey's. And I think that is the key to game 2 because they made that game last way longer than I even think they should have, to be honest. 700 мянгатаа байсан чинь шууд гудамжинд гарчлоо залуус цаг нэ. Тэгснэ хойлоос нь хаа ч гэсэн. Зөв гудамжинд гарсандаа баярлаад ийнэ гэдэг нэс. Total map Liquid нэмэх 1.5 авсан гинэ.
1.4 3 odds авсан юм байна да тий. Тэгвэл Pretty much, it's Dragonite. They also overlapped like one stun here on Mars. It was like instant Lion into Roar, which I feel like they can't allow to do that. And look at the positioning here from Nisha. Like he's just flying over Medusa, completely uncontested. This is the power of two really good scaling cores and all these illusions. Even though like sleep юм уу? Sleep болчихлаа шүү. Тэгээ ер нь бага одсноос ер нь холхон байж байгаарэ. Ер нь бет тавьдаг хүмүүстэй хэлэхэд бага одс ер нь л хортой байдгийг шүү. Гэхдээ яг арга яцсан юм дээр яг ингээд sleep хийж байгаа тохиолдолд бол хоёр нугарчхаар тийм одс моцнуудыг бол авчвал бас зүгээр л байдаг л да. Гэхдээ л яг тэр одс ч алдахаар л яг л гоо нэг штэ. Уйлмаар санагдана, дуулмаар санагдана. Dragonite with the stun, it just becomes way too difficult to deal with all these problems that Team Liquid thrown at you. They just didn't have enough damage. He's caught under the static storm. It doesn't help that the Naga Lucians have to walk down the cliff, but even without the Naga Siren, Batrider is not doing that much damage as a core. I mean, I don't know if there's any viability for like the right-click builds that Mikey was doing during Dream League Season 19, but like outside of that, I just feel like Bats in the late game as a core position, they don't offer that much more than a Bats support does. It's like BKB lasso a guy, and then you're like not doing what a Dragonite is. Yeah, it was overall 24 pick. Batrider didn't really feel 453 oddsтэй 1.4 odds. Төрсөн гашуун дүг байна гинэ. Тэгдэг байгаа шүү. And also someone who can team fight. I think you need to double down on team fight when it comes down to these like matches where it really matters, and it matters a lot at this. $800,000 is how much this matchup matters here. And BSJ, you were speaking about how this draft felt very similar to what BB team were doing throughout the course of this tournament. At this tournament, only 3 teams had managed to win with techies. Before even this game, Liquid was one of them. Box had only played like 2 games on it. But yet again, we see them that like, well, actually this guy can pretty much play anything and play at an extremely high level. Are we going to see more of this techies in the tournament? Maybe. I think what with the way Liquid saw is they literally copied BB team's homework. And they think maybe that they should have won Game 3 against Team Spirit with the lineup they had with the Techies and the Undying coming out of the laning phase. And then what we saw, and Lacoste was mentioning off the panel, was all these boots of travel. Like, this was their response to, hey, you're just going to split push us to death. We're going to have, like, Mickey, instead of mobilizing or building for mobility in fights, just build bots too. In, like, the middle of fights, would blink on or TP onto his DK or his Mars who's gone in. They're always ready for the split push. You see them at least chasing Yatoro off of their side of the map, even if they don't find him. So I think they just said, BB team maybe didn't clean up the game the way they needed to against Team Spirit. We're going to pick the exact same or similar strategy, and we're going to know how to close it off. Speaking of similar strategy, gentlemen, we did see that 9 of Law's heroes, pretty much everything he played has been banned out, or just Puck left at the end. Not necessarily the best matchup into the DK. Going into this game, your approach, do we want more priority? As BSG has been saying, leave your Toro's hero for the very end of the draft. Prioritize giving Law as good a matchup as humanly possible. I mean, this game it seems clear that was a mistake. I don't think he played the bat particularly weak or anything, but I mean, when you have like an 8 hero pool and they're all gone, it was both teams. There a couple mid bans, so it just kind of ended up where he had nothing. Maybe they could ban less mid heroes, and therefore яа хамар мамар таг багч ямар түүхтэй юм бэ? Одоо ямар баатар бэлэх магадлал өндөр вэ? За ямар тааж Snapfire бандуулаад Storm Spirit бандуулаад Brood бандуулаад Undying ямар тааж орж ирэх л баг. Undying бандчихгүй бол авах л баг. Өөр чин ер нь милэ рейнж дээр нь биклэх гэдэг юм уу? Баатрыг нь биклэх гэдэг юм уу? Яах гэдэг вэ лээ? Noxy одоо 16 настай, маргааш 17 хүрнэ. Тэгээд хий насаар 18, жил гараад 19, цагаан сараар 20 тагч. Ер нь тиймэрхүү тахта тий. Undying ер нь магадлал маш өндөр дөө. Undying-гу Batrider руу энэ хоёрлах та.
Андайг Батрайдер наад Баадрын пикний юу чи хаана угаан бэ? Комос орохоор гарч ирээд юм уу? Яа. Баатрын пик чинь энэ утсан дээр л харагдахгүй юм л шүү дээ. Бага мó эсвэл consistently defeating that strategy is Team Liquid, who can wash away all the flames and absolutely destroy them. Okay, now I'm actually going to have you guys fight. I'm going to have you do a battle cry for Team Spirit. Actually, you Map 3-ыг хажууд байна. You'll go first for Team Liquid. You want them to win game 2. Player stats л гэж байна шүү дээ. Өөр юм байхгүй шүү дээ. Тийм шүү. Player stats 2 map гэж шүү дээ. Оо тийм шүү дээ. Rubik, Lion, Snapfire, Batrider. Андаа ингэ Darkseer 2-ын нэг баг та. Энэ баг Dark байх магадлал амар өндөр ажиллах юм. Tix өөж болж байна. Андаа ингэ бол бандахгүй ер нь. Ер нь магадлал хамгийн өндөр байх хэвээр. Би бол андаа ингэ л гэж бодчих. Snapfire бол бандуулан заяа. Snapfire бандуулаад. За чи одоо эндээс харъя л да. Би чамд харж байгаад хэлж өгье л да. Snapfire бандуулаад Batrider бараг л бандах бах та. Эсвэл орж ирэх юм болов. Storm ихний сонголтын дээр бандна шууд. Тэгээд өөр нэмэлт бангууд нэр нь юу байх юм бол тоо. Бүрүүд бол бандхал бах. Тэгжил явах бах та. Өмнөхдөр Disruptor гэж бодож ороогүй гинэ. Ер нь support сонгол зүгээр эдэн шүү дээ яг ийм нэр. Support сонгол зүгээр. Core-ууд чи бандаа ичдэг байхгүй. Тэпо хийж байна уу гинэ. 1x Tokyo руу бичээрэй. So, because one thing we did not see in game 1 was this cheese offlane like summons type hero coming in from Zai, which we know he can play. His Lycans, his Brood Mothers. It's a bit of a problem for Team Spirit going into game 2. Яа бүр яг носон бууллаа. Contested at all in the previous one, which is a bit of a surprising, and considering what Zai did when they played against Talon like that, I mean, sometimes you forgot about the hero. Sometimes you just forget about the hero. You're like focusing on something different, and it might be like, oh man, we should have banned this hero. I mean, Zai, he has, you know, he's very difficult to shut down. Like if we go back to like some TPC Tour 3 when he's playing Vibrant from the offlane, he's like 0, 6, and 0 on the hero, absolutely doing nothing. You know, you can feel the other team. ТБ мэбэ хэцүү. Яг сонгогдно гэдэг бол бас мапантай шүү дээ. Elder Titan бас сонгогдох магадлал байж болох юм те. Энэ хоёр ч ихтэй Liquid, Spirit гэхээр энэ хоёр ч нэг сонгохгүй болох л та. Games have you seen? The end of the game, he has Blink BKB, that's it, nothing else. No progression thereafter. But with Zai, he always somehow accrues items, even on heroes that don't necessarily scale that well. Yeah, sometimes even when you play Mars and you go the wrong item build and you kind of trap yourself, you're like, I'm having an amazing game. I'm gonna get Deso. You buy Deso and you lose a bunch of fights. He was like, he bought Phase, Double Bracer, BKB, and he runs around fighting more. And he's like, okay, now I'm gonna go standard with Blink. And then he's like, okay, still owning. Now I'll get the Deso. So he just did the perfect consistent thing. He does play well from behind, like Lacoste said, but when he's ahead, he's still a monster on the hero, and he became the third unkillable, super high value core that Team Liquid had, and that's why they just kept avoiding fights and biding their time. MBU. Doru. Position Doru. Ах Siflenes. Одоо Doru. Гэтэ Dota-наас гарцгаа. Гөө зүгээр үздэг.
first or second pick would change that. Yeah, it's always so interesting when you get to this stage where teams just have different openings, or one team has like a lack of hero variety. I feel like that's what hurt BB team in their series big time. This one's a little different, I feel like, because Team Spirit has been winning and they've been opening kind of weird heroes, but maybe it is finally the case where Team Spirit is going to be behind because of their lack of meta. It's a weird hero not to play. Like, we've seen Miposhka play it in the past, so... Тэр болоорой. Which is even weirder, of course, because that's an Eastern European special. Like, if I think of Dying Disruptor, that's what I imagine 5 positions from Eastern Europe playing. Yeah, this has always been their bread and butter, pretty much. This is how they play, especially Disruptor. Even though, like, they pulled off some big combos, they really lack damage, but... I don't know. I mean, pretty sure that Miposhka can play Undying. He showed it in the past. It's just that they didn't pick it this tournament, and they might need to reevaluate this one. And there's also Brood. They've only played one game on Yatoro, so no Brood for the offlane. They don't play IO. That's like 3 of the top 5 meta heroes that Liquid's abusing. That Liquid's abusing, that they're just not touching. That's a big distractor. There is one thing that we have seen Team Spirit do very good on in the past, though. Whenever they have good team fight heroes, we heard one of the fans mentioning he wants to see Magnus. Hero not looking so good right now, but a hero that Хоч support-ыг магадлал бараг 101 байна уу? Гүү штэ. Яг 100 удаа паж авагдлаа гэвэл нэг 20 30 support байх хаа. Тэ мэрэгжлийн тоглолтын дээр бол нэрэл 101 байх магадлалтай л да. Одоо ч тэг хэцүү. Гайм нэг хэдэр ошоо авсан бай. 3 ошоо унсан баха. Сүүл рефрештэй ошоо унжсэн. 3 ошоо. Yeah, that's a really good point. Stops the Medusa, which has been like the hero of the lower bracket so far, just winning series after series. And it's the hero that they had in common that both of them would have been content playing. So ban the heroes that you both play. That just leaves the heroes that only you play, and now you're like, okay. Юу гэдэг чаат гинүү. Surprise me if that's actually what like Liquid's doing precisely, because they like. Хай залуу эс ахуу гэшээч. Өвчтэй юм бэ бас. Monkey mid орж ирнэ гэж байх уу Spirit-с. Darly mid үү? Darly Monkey юу? Үгүй ээ. Тэгж бодохгүй. За зүр дөө хаач уу? Унтж байгаа. Well, when games have been looking good for Team Spirit over the course of not just this tournament, but in the course of their history as a squad, it has been when Collapse is at his best. We're going to be finding out if he's going to be at his best for Game 2. Before that, though, it's Dota 2, so that means we have a coordinator update right in between the games. What can you do? Whilst we're waiting for the game to be fully updated, we are going to be going to a short break. And when we return, the second game of our upper bracket final, a slot in the grand final up for grabs, $800,000 to be played for. So let's see if Team Spirit can bring it back against Team Liquid in Game 2. Razer бас дайжгүй бэхлэгдэж байх шиг байсан. Тэ. Razer ихтэй бандуулах хоо. MK mid орохгүй. Pango үйл номер 1 эсвэл Snap Storm гэдээ явна да. The biggest one I would say is my own brother, my big brother Link. First time I played offline and he was playing carry. This was probably the beginning of ever playing like with pro players. And then later on, when I played carry, he played some support actually, where we also played in team together. So we also laned together. It's never really gonna be the exact same bond that you can create with a teammate, like as for example, a brother, like a family member. But I also played with a guy called Raz, and we also lived together, like we were roommates, and that was also a very close bond, like and the closer the bond you have, the more you can like start discussing things, like. But also like for example with Tova now, we're also very close. But it's never gonna be exactly the same, but it's probably better because there's always gonna be more like boundaries and stuff. I think one of the players who inspired me before my career, it's Papi, I guess. It was like the first tournament when I saw him. It was like online leagues in 2020 when COVID, all of the stuff. And I saw how Team Secret winning tournament after tournament after tournament, and every final 3-0.
best of 5. I can see my baby. Guys is really good at Dota. I think the most obvious one that's inspired me to play Dota is Puppy at this event. Obviously, I started playing Dota because I watched Navi hold the trophy at TI1, and I was really impressed that it was such a big tournament, such a prestigious event, and it made me want to play Dota. And then that's when I made this transition. Heroes of New Одоо баг лаар шууд эмбэр авах байлгүй. Storm бандж жагаад. Би бол тэгж бас бодож л байна. King тэгж бодцоо юм байна. Pretty convincingly, and this was back in the day when I think we were known as pot and bottom at the time. Yeah, it was very memorable moment for me because it ended up going our way, and we were definitely over the moon. The problem with the English language is that there aren't enough words to describe how unfunny and annoying Jenkins is. Pretty funny, but kind of a little offensive. I think there are better analysts than Effie. Yeah, I agree. I'm a big Cinderin fan personally. We are so lucky that Facebian has such great English, so we can hear the insight of such an incredible player. Oh, thank you, but I'm still learning, but thank you. It's so impressive that Effie can do what she does on panel, while also taking care of her sister Jenkins too. Yeah. The only redeeming quality about Jenkins is that sometimes he knows when to stop talking when he's on a panel with people smarter than him. Thankfully, that's all the time. Are everybody else is this bad? Come on. The problem with Facebian as a talent is that we don't get to see him play. I appreciate it, but I'm enjoying my life right now. Sorry about that. Remember the time that Jenkins was on Не могет сүгийг өөрөө хэрэглэх гэж болсон ах шиг. Хүмүүсээс фотод хүмүүсээс байна. Фотод гараад. Ятра халдсан байсан дээр юм мэдтэй угаасаа барахгүй. Тэгээд болно доо. Кларлэгтэй Ниша хи хоёрыг бол угаасаа барахгүй л дээ. Хүй хоёрыг бол арай л барахгүй. Яаж ч утсан дутна л да. Every panel that Jenkins appears on makes me sick. This one actually has a link to a twit longer. The thought of him causes me to literally vomit. I'm on my 5th keyboard this month. I will be suing this man if you can call him that. This has 40 more pages. I'm not reading this. I'm not reading. Эн чи бүр 17 минутын тендер эхлэнэ гэж төө. За хэдүүлээ. За зур завгүй байна. Дото болохоо байсан уу guys гинэ. Дото болохгүй гинэ. Мах хичгээ за зур хэрэг болоод хэрэлж байгаа нөхөө. Юу гэсэн үг юм бэ? YouTube-ийн комент хариу гэдэг юм уу? За юу яа? Унтраацсан. 17 минутын тендер юм. Унтраад астрай. Тэр бака. Иргэ болзээ.